За октори өглөөний бидээ. За өнөөдөр гэх зарва бид нар анализыг арга зүй гэсэн сэдв үзэх юм байна. За. Анализ методолог гэсэн үгэн зүг ачижээ. За секцийн агуулга бол тэгээд юу гэж байгаа зорилгоо тодорхойлъё те. Ямар дататай холбогдож байгаа мэдэх юм байна. Дата руу хэрхэн нэвтрэх тухай. За тэгээ өгдөл дээр нэвтрсэн бол ямар анализ арга зүй ашиглах вэ? Гадны хамгийн сүүлд нь шинжилгээгээд үр дүн гаргаад эсвэл үүдээ агуулга гаргах нэ. За эдгүүд маань бол ерөнхийдөө нэг сумнуудыг харж байгаа байх чинь би бол найдад яваад байгаа. За өнөөдрийн аярах хэд гэсэн бол яах нь дүн шинжилгээ, нотлох баримт хайх гэсэн хоёр сэдвээр ярих юм байна. За тайлан гарах гэсгэл хамгийн сүүлд нь сүүлийн лекц дээр хуультай болгоод тань үзээд уснаа. За ингээд хэлээ эхлэе. За инсиденс респонс буюу аюул занал тохиолдсон үед хариу арга хэмжээ авах гэж ажиллаж байгаа. За ерөөдөө том сервис хариуцдаг тий. За SLA буюу тий сервис левел агримент гэж байдаг. За тэр нь маш өндөртэй байгууллага дээр бол баг ажиллана тийм ээ. Аюул занал зайлуулах баг. Аюул за security team-с тусдаа ажиллана. Мөр за аюул сүүлд security team дотроо ч юм уу тий. За цаашлаад forensic-ийг бас мөн баг эсвэл мэрэгчлэлтэн байх хэвээр. За Монголд маань бол одоо аюулгүй байдлын баг маань дотор эднэрийг хийгээ явж байна. За тэгээд сервис нь томроод илүү явах нь уу? Явах юм бол илүү хүний нөөц нь их болох юм бол ингээд чиглэлж хэллэлээр явах нэ. За тэгэхээр энэ дээр юу гэж хэлсэн байна гэхээр incident response аюул занал бол тэ хариу арга хэмжээ багийнхан цаашлаад компьютерийн мөрдөлт за цаашлаа системийн аюулгүй байдлын чиглэлээр мэрэгчлэл эзэнч байгаа бид нар гэсэн үг тийм ээ. Хүмүүс бол шинжилгээ ухааны хүн шүү гэж нэг юм тодорхойлж өгтөө. За яагаад шинжилгээ ухааны хүн болчих вэ? Тус салбар бол шинжилгээ ухааны ачаар оршин тогтнож байгаа. Тэгээд цаашлаад бий болсон энэ шинэ салбар. Тийм учраас бид нэр өөрсдөө бол яах нь шинжилгээ ухааны хүн гэж үзэх нь шүү дээ. За бид нар бакалаврын зэрэг авах гэдэг чинь шинжилгээ ухааны нэг эрдмийн сол анаа гэсэн санаа. За ингээд энэ үний хэлснээр ингээд өндөр хөлийг зөөл хийя. Шинжилгээ ухааны хүн чээ бид нар. За. За тус нэмэлт сурах бичгээс үл явж байна. За part 4-ийн data analysis гэсэн дээр үзэх нэ. За ингээд өгдөлтөөр шинжилгээ арга зүй гэдэг хэлж байна. Методологи. За арга зүй. За ер нь бол аль юмны арга зүй гэдэг бол маш их чухал байдаг. За жишээ нь бол за яг ижлэхэн нөхцөл ижлэхэн багшаар ч юм уу те хичээл заалгаж байгаа хүмүүс маань ингэ байна. Тэгэхээр нөө юу нь ялгаатай болж байна гэхээр хүмүүсийн маань сурах арга зүй те ялгаатай болоод өөрөөр үйлдэл хүрэх юм магадлал өндөр. Бүх юм дээр юм арга зүй гарах нь шүү дээ. Тэгэхээр арга зүй гэдэг бол явах зам, дүрм, алгоритм тийм яг нь зам байх нь шүү дээ. Тэгэхээр юм зөв замтай, зөв дадал зуршилтай байх юм бол аль юмд бол сайн үр дүн бол гарах нэ гэж. За тэгээ шин компьютерийн шинжилгээ ухааны тий за бидний мэдих одоо компьютерийн өгдөлтэй за бинари хекс датанууд дээр тий дүн шинжилгээ хийх гэдэг нь өөрөө л яах нь вэ? Шинжилгээ ухааны аргуудыг ашиглах. А одоо жишээ нь математик загварчлал ч юм уу за статистикийн арга зүй гэх том том бусад шинжилгээ ухааны яах нь вэ? А аргуудыг бас ашиглах шаардлага бол яах нь вэ? Биднийт гарч ирдэг бах нэ. За тийм учраас энэ маань хэдийгээр компьютерийн систем дээр анализ хийгээд байгаа авчиг зарим талаараа яах нь вэ? Тийм бусад шинжилгээ ухааны дүрм журмыг судалгаа хийг анализ хийх гэдэг шин чанартай бол холбогдож эхэлдэг бах нь л дээ. А тиймээс дараах арга зүй бол ерөнхийдөө бол өгдөл төр анализ хийх компьютерийн шинжилгээ ухаан гэсэн яах нь цаанаа бол судалгааны арга зүйтэй бол холбогдож ирэх юм л дээ. Бүх юм энэ тийм үү. За тэгэхээр одоо хэвлээ өнөөдрийнхөө нэг жишээ аваад явъя. За нэг response баг эсвэл
мөрдөлтийн нэг ажилтан гэж үзье. За өөрсдөө тэр чиглэлтэн тавьчих те. За тэгээд эхний ээжтэй бол одоо нэг ажил гарсан. За ямар ч хамаагүй ажил гарсан. За тэгэхээр бол яах нь хамгийн эхлээд зорилгыг тодорхойлох нь байна те. Зөв ойлгох нь байна. За яг ямар зорилгод хүрэхээ те. Зорилтуудаа төвшүүлэх нь байна. Зөв ойлгох нь байна. Тэгжиж цаашаа үр дүн гарах нь. За дараа нь хоёрд нь болохоор холбогдох өгдлөг олж авах. За тэгээд зөв ойлгоцсон зорилгоо тодорхойлчихсан бол түүнтэй холбоотой байх нь. Өгдлүүдийг бол яг нь олж авах шаардлагатай байна л гэдэг ажилтнаа байна. За тэгээд өгдлийн агуулгыг шалгах буюу цуглуулчихсан байгаа өгдлөө анализ хийх. Гурав дахь алхам байна тийм. За дөрөв дахь алхам бол өгдөл дээр шаардлагатай хөрвүүлэлт хийх. Өгдөл гэдэг нь өөрөө түүхий тийм түүхий дата. Маш олон source-оос бид нар дата авна. Бүх source бол human readable биш бай. Машин хэл, машины хэл ярьж байж тийм. Тэгэхээр бид нар бол яах нь өгдлийг хөрвүүлэх, наачаашн converter хийх, normalization буюу хэвийн гооронд оруулах гэх мэтчлэг анализ хийхээс өмнө technical ажлууд хийгэлтэй дөрөв дээр. За тав дээр. За бид нар ингээ ямар ч байсан нэг түүл юм уу мэдээж гараараа оруулаад өгснүүдийн анализ болохгүй учраас орчноо бэлдэнэ гэсэн үг шүү дээ. За орчноо бэлдсэн бол яг одоо бид нар яах нь өгдөл дээр дүн шинжилгээ хийх аргаа сонгох нь шүү дээ. Ямар арга сонгох вэ? За мэдээж тухайн кейс, тухайн хойс хийж байгаа нөхцөл байдал, спонсорынхоо арга зүй байсаар хамаараа бид нар яах нь маш олон төрлийн юм уу ажиллах шаардлагатай. Тэр олон арга байдаг. Аль нэг аргын тухайн кейстэй тохирч байна тий. За ингээд аргаа сонгоцсон бол шинжилгээ хийж эхэлнэ гэсэн. За шинжилгээ хийчихсэн бол бид нар яах нь тодорхой үр дүн гаргах хэрэгтэй. Үр дүн гэдэг нь бол яах нь нэг дээр тавьсан зорилго зорилтуудыг мэн хангаж явах хэрэгтэй. Ийм үр дүнгууд гаргах хэрэгтэй. За төгсөлт нь яах нь гарсан үр дүнгээ дүгнэх, хэн дүгнэх хэрэгтэй вэ? Яаж дүгнэх хэрэгтэй вэ? Иймэрхүү юм эсвэл гарах нь. За ингээд бол бид нар бол үндсэндээ нэг 7 алхамаар бол яах нь хөтөлтийн ажлыг хийж гүйцэтгэх нэ гэсэн. За энэ бол маш ерөнхийдөө үйл сонсогдчихээн тий. За. За тэгээд ижил төрлийн өгдлөөр дүн шинжилгээ хийж байх үедээ гэж байна тий. За ижил төрлийн. За үгдээ баахан HDD ч юм уу тий. Энэ төрлийн юм дээр хийж байх үедээ энэ эдгээр дээрх алхамуудыг олон удаа давтан хийх шаардлагатай гэж. Нэг удаа давт хийнгүүтэй л яах нь сайн үр дүн гарахгүй байж болно шүү дээ. Яг одоогөл бидний дата шинжилгээ хийж байгаа энэ орчин маань өөрөө маш их тийм олон хүчин зүйлээс комплекс нөхцөл тийм учраас эдгээр 7 аргаа дахин татан давтаж илүү сайн үр дүн гарах боломжтой байдаг. Нэг удаа гүйлгээл одоо болтгаан сайн үр дүн гарна гэсэн. Жишээ нь яг ном уншихтай ажил яаж болох юм шүү дээ. Нэг ном уншихад 20% авдаг ч юм уу тийм 30% 40% 100% авахгүй тийм. Тэгэхээр яах нь эдгээр аргуудаа бол дахин давтаж сайн үр дүн гаргаж авч болно гэсэн. За магадгүй дундалтаа бол жижиг дид алхамуд дээр бид нар тий түүлээ өөрчлөх, хажиг аргаа өөрчлөх ч юм уу тий иймэрхүү алхамуд хийгээ яваад гэсэн үг шүү. За тэгэхээр эдгээр алхамыг байн татаж ихнэ гэсэн үг. За жишээнвэл энгийн нэг текст файлаас эхлээд хэдэн терабайтын хэмжээтэй серверийн лог, хорт кодын шинжилгээ тий HTTP-ийн image хуулбарууд дээр нь эсвэл өгдлийн төрөл нь огт мэддэхгүй байгаа. Төрөл дээр ажиллах эдгээр 7 алхам байнгач хэлнэ гэж тий. За бид нар бол танил юмнууд байна. За log file бол ойлгомжтой, hot code гэдэг үг л тий. За хортоо өгнөлд malware кодууд дээр ажиллах нь байна. Image бидэг duplicate хийгээд сурцсан. Тэрэн дээрээ хэрхэн ажиллах уу? Эсвэл бүр огт мэддэхгүй төрөл гэж. Ер нь бол шинэ өгдлийн төрлүүд байнга үүсэн бий болж идэг. За ойднууд маань ч гэсэн өөрө шинэ өгдлийн төрөл бий болох боломжтой шүү дээ. Тэгэхээр өгдлийн төрөл бол хязгааргүй. А за ийм тохиолдолд яах нь вэ? Бид нэр хорт код анализ хийж байгаа. Эсвэл одоо юу гэдэг аюул заналтай одоо ажиллаж байгаа тохиолдолд мэдхгүй төрлөө зөндөө хэлнэ гэсэн үг тийм ялгаж чадахгүй. Тэгэхээр бид ийм өгдлийн мэдхгүй байгаа төрлийг бас цадлан шинжилгээ хийж яах нь вэ? Дээрээс нь юм ойлгож авах хэрэгтэй гэдэг байна нэ. За нэг ийм үндсэн 7 аргаар хэдүүлээ бүгдээрээ бол яах нь вэ? Бүх орж ирж байгаа ажлуудыг ингээд хийгээх хол тийм.
За ингээд хинээс нэхлээ. 7 одоо аргаа багцлаад ингээд тайлбарлах нэ. За хамгийн нэгдүгээр алах юм бол define objectives буюу зорилтуудыг маш нарийн тодорхойлж өгё гэж. За ямар зорилтууд явах вэ гэж чи тээ. За мэдээж ямарваа нэгэн төслийг сайн үр дүнд хүрэхин тулд хийхээс өмнө тухайн ажлыг үндсэн зорилтуудыг дэвшүүлдэг. За ойднууд маань бол 3-4 жилийн өмнө ойдун болж орж ирэхдээ би энэ сургуульд ороод энэ мэрэгчлэр ингээд өгнө. Ингээд зорилт дэвшүүлсэн бах тий. Зарим нь санаж байгаа бах. За тэр зорилт маань аль хэр яваа тий. Одоо нэг жил гарan жилийн хугацаа үлдчих бай. Дараа жил эдээд та нараа хийх кинол яах юм диплом авчихээ. Явчих нэ. За тэгэхээр яах нь вэ? Ажил эхлэхээс өмнө бол бүх процессүүд дээр зорилтууд дэвшүүлдэг. За тэгэхээр яг өнөртэй саяны жишээтэй адилхан сайн зорилтууд дэвшүүлэх нь бол сайн үр дүнд хүргэдэг гэж байгаа. Тусд юм болдог. Оюутан болж эхлэхдээ яах нь вэ? Би тийм оюутан болноо. Маш сайн өөртөө ажилласан бол тэгэд явцын дундх процессүүд дээр тэр нь яах нь вэ? Тухайн оюутан тусд юм болдог шиг бид нар яах нь вэ? Зорилгоо мөрлөлтийн ажил хийж явахдаа маш сайн одоо ажил эхлэхээ байхдаа зорилт тавьчих юм бол доторх дэд дэд алхамууд дээр тэгээ зорилтын төлөө тэмүүлээд илүү сайн үр дүнд гаргадаг. За яах нь вэ? За мөрлөлтийн ажлаа зорилгоо тодорхойлох юм хэдхэн өгүүлбэр байж болт те. За оюутан бол дотор өөртөө толгойн дотор бодох зүйл хэдхэн өгүүлбэр байж болно. За ингэ гарах нь бол амархан байна. Харин яах нь вэ? Тэдгээр одоо өгүүлбэр эсвэл өөрийнхөө төв дэвшүүлсэн зорилтуудыг яах нь вэ? Илүү одоо байн хийгээ явах тэр зорилтой хүрэхдээ л одоо яриг төрөх хэцүү байх л да. Оюутан маань л одоо дундаа мартах ч юм уу те. Тэрийг амартаад өөр тишээ ч юм уу. За мөрдөлтийн хувьд яруу яах нь вэ? Дэвшүүлсэн зорилго хүрнэ гэдэг бол дундал зөндөө олон нэмэлт процессууд гараад тийм те алах юм уу? Тэгээ тэрийг хийх үгүй юу? За гисэн хэдий боловч зорилгоо бол маш сайн тодорхойлж өгөх нь бол сайн үр дүнд хүрэхдээ байна нэ. За тэгээд сайн үр дүнд яах нь вэ? Хүрэхээ өмнө л тухайн үүсэт байгаа ажил за мөрдөлтийн бол ажил ирнэ гэж үзье. За эсвэл одоо байгууллага дээр байгаа өөрийнхөө байгууллага хамгаалж байгаа. Эсвэл одоо яах нь вэ? Бусад хүмүүс үйлчлдэг юм яг зөв тийм мөрдөлтийн хүмүүс байж болно тийм. За тэгэхээр тухайн үүсэт байгаа одоо ажиллах орчноо сайн ойлгох хэрэгтэй байна. Яг юун дээр халдлага ирсэн эсвэл хувь хүний ажиллаад байгаа юм тухайн үүс нөхцөл байдлыг сайн ойлгох, дээр нь нэмээд тухайн орчинтой хамаатай технологиудын шийдлүүдийг тухайн мөрдөгч хүн сайн ойлгох хэрэгтэй байна л дээ. Тэ? Ямар орчин? За серверийн орчинд серверийн лог харах юм уу? Сервер дээр одоо хорт код илрүүлэх юм уу? Эсвэл сервер дээр одоо аксессийн логин харах юм. Ингээд явах юм бол тухайн орчныхоо мэдээллийг мэдлэгийг маш сайн мэддэг байх хэрэгтэй тийм гэсэн үг байна нэ. За ингээд дараах зорилтуудыг одоо маш сайн тодорхойлоод тусладаг хид хідэн яах нь юм асуултууд гарах нь л тийм. Ажил одоо хараах эхлэх үе тийм. Юу хийх гээд байгаа гэдэг ойлгох гээд байна шүү дээ. За. Тэгэхээр энэ дээр юу гэж юм хэрэг ажил эхлэхээс өмнө доорх асуултуудад тодорхой хариулж ойлголттой болсон байх хэрэгтэй. За би одоо баян хэлдэг юу хийх ч байгаа мэдэхгүй бол тэгээд тийм юу ч хийж чадахгүй шүү. Тийм учраас би одоо юунд хүрэхийг гэдгээ маш сайн тодорхойлчихсон бол хийх дараагийн алхам учраас мэдэн чинь толгоонд чи ороод ирэн тийм. За тэгэхээр бол бүр маш тодорхой clearly understand гэдэг номон дэр байсан тийм. Маш сайн ойлгосон байх хэрэгтэй. За ингээд хэдүүлээ өөр өөртөөхөө кейс дээр нэг жишээ бодоод суучих юм бол зүгээр л тийм. За. А миний төвшүүлж байгаа санаа бол forensic team байна. За албан байгууллагад үйлчлдэг, хувь хүнд үйлчлдэг тийм ээ. Аюул ослыг хариу арга хэмжээнд үйлчлдэг юм баг. За тэгээ энэ баг маань үл яддаг вэ гэхээр нотлох баримт олж өгөөч, нотлох баримт байна. Шүүхтэр тухайн асуудлыг нотлох баримт болгох асуудал шийдэх нь тусалдаг. Ийм сервис үйлчлэгээ бол одоо хатад дотод бол нэлээд их олон байдаг. За ийм төрлийн кейстэй би жишээ даваа явъя. За нэг хүн ирээд ирэн дээр нэг хүн маань бол банкны нэг хүн. Тэр одоо санхүүгийн хүн тийм. Ямар ч одоо IT-ийн data analyst дээр мэдхгүй ээ.
За ийм л юм болсон. Маш бүрхэг юм яриад байгаа юм тий. За энэ дээрээс та юм олж өгөөч ээ танай бүр. За тэгэхээр нөгөөнөөс бид нар яах нь. За та яг юуг олгох гэж байгаа тий. Юуг олох гэж биднээс хүсэж байгаа гэж асуултууд байна асууна гэж байгаа юм л да нөгөө хүнээс. За юуг олох юм бэ? Танд яг ямар мэдээлэл хэрэгтэй юм бэ гэж асууна. За юуг бид нар тодорхойлж өгье тий. За юуг олуулахыг хүсэж байгаа. Юуг тодорхой байлгах гэдэг нь дараагийн асуултад асуух юм тий. За тэгвэл яг одоо байгаа бэлэн баримтуудаас чинь энийг хийх боломжгүй юм уу тий? Маш олон цаг сарын хугацааны юм болоод анализ хийгээд гараад ирчихсэн чинь өө энд биш юм биш үү гэдэг тий? Хажуу талаас гаргаад ирж болохгүй гэсэн санаа шүү дээ. Тэгэхээр яах нь цаг хугацаа бүх юм хэний хүндээс нөгөө хүнээс асуух нь тий? Орчныхын тухай сайн мэдээлэл аваад тэр чинь тэрд байхгүй юм энд байхгүй юм. За тэгээд яах нь За энэ л байхгүй байна. Энэ доктор байгаа гэдэг нэг юм бариад ороод ирнэ. За магадгүй сервисээ бүтнээр нь хард диск гин ч юм уу эсвэл яах нь лог файлуудын ч юм уу юу ч хийж магадгүй байх нь шүү дээ. За хэрэг хугацаа шаарлалтаа үүдээ тодорхойлно. Датаныхаа төрлөөс хамаарна тий. За цаашлаад энэ дээр бол маш олон кейсүүд явж болно. За магадгүй SD карт авчирч бол 1 тера гигагийн тий. А энэ бол бас боломжийн дата. За тэгсэн чинь а 2-3 терабайтын хард байдаг үү яг серверийн хард. За бүр чаашли. Сан сторэж, нас сторэж дээр бид нар анализ яваад байна яг гэдэг. Ингээд энэ датаны төрөл мэн бол хэр их хэмжээтэй байгаагаас хамаарат бид нар энэ дээр хэр их хугацаа зарцуулах уу гэдгийг нь гарч ирнэ гэсэн. Тэр үүний цаана бол мэдээж нөгөө хүн бол ажил хийх чинь цаг хугацаанаас хамаарат мөнгө санхгүй бол нэрэгдэх байх. За Хата ямар орчин үүссэн бэ? Ямар нөхцөл байна вэ гэд бид нар орчноо маш зөв тодорхойлох цаашлаад яг нь түүлүүдээ сонгох хүнээ багаа зохицуулах ийм ажлууд хийдэг байна шээ. За тэгэхээр хэдүүлээ жоохон томхон кейс дээр жишээ авбал яваад зүгөрвах. За Монголын жишээ дата центр байна гэж үзье. Тэрэн дээр одоо өнгөрсөн жил гаргадаг дэс хятадын талаас тийм ээ. А урт хугацааны хатлага ирсэн байх магадaltaй гэдэг. За тэрийг анализ хийх гээд магадгүй баг маг Монгол улсаас гарсан баг. За тэрэн дээр ажиллаж байгаа өөрсдөө төсөөлөх юм бол бид нэр одоо хортгоо шинжилгээ мөн тий. За тэгэхээр төрийн үйлчлэгнүүд маань бол яах нь дата центр ихчлэн өөрсдийнхөө дид үзэл төр явна. За тэгээд том дид үзэл төр бид нар яах нь хорткоодын шинжилгээ хийх гэж тий. За энэ кейсүүд яг таарч болохоор байна тий. За энэ дээр бол нэг өдрийн доктор нэг яах нь нэг 7 хоногийн дотор хийчих ажил биш болж тохирох нэ гэсэн. За тэгэд гарсан үр дүн хэн сонирхож байгаа вэ? Энэ маш чухал. For identifier буюу тодорхойлогч нь хийн. За анхны жишээ рүү гарыг. Нөхөр яах нь уу? Санал тавьсан хүн бол одоо яг өөрөө юм уу те? Ямар сэтлэр энийг хийлгүүлж хийлүүлэх гэж байгаа юм те? Энэ гарсан үр дүн хинд ашигтай юм ч юм уу? Маш орчныхоо бүх юмыг мэдчих хэвчээ. Яагаад гэвэл гарсан үрдүн маань цаашаа хуйлтаа болоод учраас бид нар хэн энийг сонгож байгаа юм бэ гэсэн чинь. За хоёр дахь жишээн дээр Монгол улс юм аа төрийн үйлчлэгийн дотор юм хорткод илэрсэн гэдэг тал дээр жишээ авах юм бол яг нь сонирхож тодорхойлогч тал нь Монгол улс өөр төр байж таарна. Тэгэхээр энэ их чухал. Identifier буюу тодорхойлогч нөхрөөс хамаарат хүмүүс маань өөр өөрийн гэсэн яг нь тодорхойлолт өгсдөг байх юм шүү дээ. За магадгүй одоо өөрийнхөө хийсэн буруу юм өснөх гээд хүсэл гаргаж байгаа хүн байж болно тийм. Маш олон юм сэтэлтэй байж болох. Тэгэхээр тодорхойлогч нь хэн бэ? Тэн хүнээс маш олон мэдээлэл бид нар мэдсэн байх ёстой. Тийм байж ч дараач юм бид нар яах нь арга хэрэгслүүд маань өөр болно гэсэн. За тэгэхээр identifier гэдэг маш тодорхойлч хүсэл гаргах гэж байгаа тэр нөхөрийг бид нар бол маш сайн харьцаж ойлгож яах нь яг тахмтай ажиллагаа дарах ёстой гэсэн санаа. За энэ дээр гарч ирж байна. За дээр их одоо гэдэг асуултанд бол маш тодорхой хариулт авчихсан бол яах нь ах нь бол эхний ажил ах нь. За тэгэхээр энэ ажил бол хамгийн ах нь чухал асуултуудын нэг байна шүү дээ. Юунд хүрэх чагаа гэдэг чинь харилцан ярилцаа тодорхойлчих чинь шүү дээ. Тэгэхээр энээс хамаарал бидний цаашдаа хийх бүх юм хамаарна гэсэн үг. За би сая ярьчихлаа. За эдгээр саяны тодорхойлолт зорилтуудыг
хин ямар байдлаар ямар чиглэл рүү тодорхойлж өгч байгаа юм бэ tie. Энэ хэрэг шийдэх гол нөхцөл байдал болตก байна шүү дээ. За тэгэхээр identifier нь тодорхойлогч хүсэлт гаргагч тийм ээ. Байгуулга байж болно, хувийн байж болно. За магадгүй болс байж болох нь шүү дээ. За initiator гэдэг нь хэд мөрдөгч нарын баг байж болно tie. За мөрдөгч нэг хүн байж болох нэ. Цаанаавал гүйцэтгэгч. Гэсэн ийм одоо яах нь вэ? Хоёр талын оролцоотойгоор энэ тус ажил маань үл эхлэх юм л дээ. За энэ дээр яг хэлж дээ. Зорилтуудыг хэн тодорхойлж байгаа гэдгийг мөрдөгчдийн баг маш сайн мэдж явах ёстой. За тэгэхээр мөрдөлт гэдэг бол цаанаа бол маш олон техникийн ажиллаас гадна хүн хоорондын харилцааг шаарддаг байна л дээ. За эхний алхам дээр бол мэдээж маш хүн хоорондын харилцаа ямар их чухал байгааг бол харж шүү дээ. За үүнийг маш сайн үүнийг мэдхгүйгээр л яг тодорхой болохгүйгээр гэсэн одоо баг маань одоо мөрдөлт хийж байгаа баг маань захиалагч талтайгаа нэгт ажиллахгүй байх уу? Байх юм бол одоо яг нь харилцаа муутай ойлголцсон муу loss of focus бүтэн focus-ол чадахгүй яг нь бүх ажлынх нь бүх мэдээлэл өгөхгүй байх юм бол энэ ажил бол ингээд сунжсаар явна. За саяны жишээ дээр Монгол улсын төрийн дэд бүтцийн үйлчлэгээнүүд дээр хятадын талаас жил орчин явсан хаалхын түүл орчин илэрсэн гэдэг медиан дээр хэлүүлээд төвлөр жишээ аваа ярий. Энэ дээр бол яг нь бүх одоо төрийн дэд бүтцийг хариуцж байгаа бүх сервисүүд ба ямар сервис төр ямар юм илэрсэн тий гэдгийг нь болохоор маш сайн төр өөр тодорхойлж өгсдөг. Тэрийг тодорхой юм хэлэхгүй бүрхэглэл юм яваадах юм бол яг нь инстикетор бол тийм юм бол гэдэг бий чадахгүй гэсэн санаа. Магадгүй тий маш удаан үйлчлэг. Тийм учраас хоёр тал нь тодорхойлогч гүйцэтгэж талууд маань нэг хамтын ажиллагаатай байж илүү сайн үр дүн төрүн шүү гэдэг яг нь энэ дурдсан байна л да. За ингээд мөрдөлт хийж байгаа багт маань бол дараах сөрөг хүчин зүйлсүүд бас яг нь ажилт нь бол саад болдгоо гэж үзжээ. За хамгийн нэгдүгээр бол хуурамч зүйлийг хүсэх тий. Ийм бол одоо амьдрал дээр бол маш их гарна л да. За та намайг энэ систем рүү хандаагүй гэдгийг нотлоод өгөөч ээ. Би танд мөнгө өгье. За танд юм уу таньд багт. За ямар кейсээс хамаарал ямар ч байж болно шүү дээ. Аль төвчнөх байх вэ? Хуучин байх юм уу? Улсын байгууллагын дэд бүтц төр байсан уу? Цаашлаад улсын дэд бүтц төр байсан уу гэдээ маш олон. Тэгэхээр аль дэд бүтц төр явж ирсэн юм одоо яах нь? Буруу талын хүсэлтүүд бол ирэх нь л дээ. За энэ эсрэгээрээ яах нь ороогүй гэдгийг баталж байгаа. Оо тгий тгийгээ таньдаг найз эсвэл яах нь өөрийнхөө их мэдлийн өрөөнд шидэж болохгүй бол зүйл л дээ. Яагаад вэ гэдгийг бичсэн байна дээ. Эсрэгээрээ ороогүй гэдгийг нутлах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бүр энэ эсрэгээр хэцүү гэсэн үг. Яагаад вэ хэр байхгүй юмнаас байгаа юм гаргаж ирээд нутлах байлгүй болгоно гэдэг бол хэцүү л дээ. Тийм учраас үний юм үнэнгээр нь явлаа л хэлж байгаа тийм. За байхгүй юмыг нотлох байрууд болгоно гэдэг бол хэцүү шүү дээ. Эсвэл худлаа мүлтнэ гэсэн. За тэгэхээр бол иймэрхүү үйлдэл бол хүсэж ирэх юм бол бид нар бол яах нь татгалзаж явах хэрэгтэй байна нэ. За хоёр дахь хүчин зүйл бол зарим систем хангалттай хэмжээнд хянах үйлдлийг бүртгэж авах лог тийм дид системүүд хийдэг байд. За Монголын систем бол өөрөөсөө хөгжүүлсэн ивчлийн одоо DBZ системүүд байж байгаа. Маш олон одоо томоохон ERP систем байж байгаа төрий. За энэний ганц линк нь маш оролцсон байгаа санагдчихэ. За тэгэхээр яах нь вэ гэхээр өөрөөсөө хийж байгаа бүх одоо сервисүүд байна бид нар одоо шинжилгээ сервисүүд маань бол яах нь одоо дид бүтсээр аюудгүй дид системүүд бүр лог бүртгэж авах хяналтын мониторинг хийсгүүдгүй бас нөхөр шаардлага гарахтаа ч юм уу эсвэл нөхөр програмч хийх байх боломжтой байна. Тийм учраас бидний нэг хүндрэлтэй тал нь яах нь ийм орчны ажил дээр бас орж ирдэг байх юм л тийм. За зарим бүр хангалттай удаан хугацаа нотлох баримтын файлуудыг лог файлуудыг бол яах нь хадгалдаг уу? Дефолт орноор итэхгүй ч юм уу. Ийм хөдөлгөлт юм байж. За цаашдын өөнийг хүчин зүйл лог файлын бол хэмжээтэй болдог гэдэг. За веб суурьтай юм чи төрийнхэн бол одоо яг нь логодын нь бас хэдхэн өдөр хатгалттай байж магадгүй тийм.
баг зай өгчөгдөг. За тэгээд тэр нь байнг овер райтинг хийчихдэг дискэн дээр. За ингээд бид нар нотлох баримт болохгүй. Хэцүү төгтөө иймэрхүү хүчин зүйлс үлддэг бах нэ. За дараа чинь нэг хүчин зүйлс бол хүсэлж гаргах шүү дээ буюу одоо хүсэлж гаргаж байгаа талаас энэ вирустэй аюу те энэ аюул заналд өртөцсөн үү? Ингээд одоо тодорхойгүй одоо хүсэлтүүд ирнэ те. Өө энэ вирустэй байна гэдэг бол бид нар бол шууд анхны дүн шинжилгээ ч юм уу те хийгээд явах нь ансууд хариулж болохгүй. Ягд байх хэвэл вирус гэдэг чинь өөрөө бол явах нэг файл байж байгаа. Файл файлдаа магадгүй энгийн файлуудыг ашигладаг те. Энгийн XXA ч юм уу Xcode файлуудыг ашигладаг. Ийм нөхөрөө сонин орчинтой нөхөр байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ л вирустэй гэж шууд тодорхойлох нь маш хэцүү. Ерөөсөө захиалагч тал бол ингээд ороод ирэх юм шүү дээ. Тэгэхээр бид нэр энийг яах нь техникалын хувьд илүү дэлгэрэнгүй асуултууд асууж ийж энийг яах нь ойлгомжтой болгоно гэсэн. Тэгэхээр иймэрхүү төрлийн асуултууд бодит асуулт биш гэсэн. Тэгэхээр илүү бодиттой асуулт руу бид нэр яах нь асуулт асуулт тавьж ийж оруулах нь л дээ. За. Харин үүний оронд гэж нэ, за бодиттой асуулт нь болохоор. За миний одоо яах нь вэ? Энэ систем дотор ийм MD5-аар хашлагдсан файл байна уу ч юм уу те? Ямар нэгэн хаш утгатай ийм файлууд байна уу? Кисэн утга ч юм уу, маш ийм тодорхой асуулт байх юм бол энэ үл яах нь вэ? Бодиттой асуулт бид нэр хариулж болохоор асуулт байдаг бах нэ. За дараа нь болохоор за зорилтыг тодорхойлох нэг хүчин зүйл бол хамрах үрэ. Scope гэж нэ. Хамрах үрэ. За энэ бол нөр яах нь вэ? Хэдийн хэмжээний файлаар ажиллах юм. Хүний нөөц бүх юм орхон л дээ. Хамрах үрэг маш зөв тодорхойлох хэрэгтэй. Би ганцаараа хийчих ажлаа. Тэг хүний ажлыг алдаж болохгүй те. Багаараа хийх ажил байж хат. Тэр ихэд бүх зүйл дээр нэг хамрах үрэг маш сайн тодорхойлж өгч байгаа гэдэг. За жишээ дуртай. Жишээ нь болохоор HTTP болон S3 дискэн дээр байгаа. Юу байгааг надад хараад өгөөч гэсэн асуулт байна тий. За. Тухайн диск нь болохоор тийм үү? Bit by bit шалгалт хийгээд өгөөч гэсэн үг бол биш байх нь шүү дээ. За миний дискийг шалгаад өгөх гэдэг нь бол нөхөр мөрдөгч bit by bit physical copy хийх шаардлагатай юм уу гэх юм. Тий. Тэрийг тэгж ойлгож болох байх нь шүү. Тэгэхээр ахаал асуулт асуу. Юуг нь үсэх юм? Ямар төвшөнд? Логик төвшөнд юм уу? Яг та нөгөө хүнээс логик төвшнгээр асуухаар ойлгохгүй. Тэгэхээр яах нь вэ? Яг юу хийсэн юм? Яг ямар мэдээлэл хэрэгтэй байгааг ахаал асуулт асуу гэсэн. Тэгэхгүй шууд өөрөө аа шууд физик төвшн хуултыг адилхан дээр цагаа өрөөд аж болохгүй гэсэн санаа ахна шүү. Нөгөө бүрээ. Хэрэв үнэ бит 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 бай бит юу физик төвшнө копи хийгээд энэ дүн шинжилгээ физик төвшний шалгалт хийх юм уу гэх юм. Маш их хугацаа шалт. Тэгвэл чи нөгөө нь өө нэг л яхав гэсэн шүү дээ. Энэ файл ч юм уу тийм. Тэгэхгүй тэгээд байж болно. Тэгэхээр ингээд ямар ч ажлууд дээр цар хүрээг маш сайн тодорхойлж өгнө гэсэн үг. За тэгээд цар хүрээг тодорхойлох дараах одоо асуултууд яхаал асуух нь л дээ. За. Тэгэхээр нөгөө хүнээс ямар файл юм, ямар төрлийн файл юм тийм. Яг юу хайх гэж юм уу? Ямар програмын файл шахах юм уу? Маш одоо ингээд хэддэг өдөр нээс идэ он сарын тухай ч маш олон чухал мэдээлэлүүд асуух хэрэгтэй. За жишээн дээр бол яах нь зөвхөн мэйл дээр бол одоо жишээ авсан байна л да. За Microsoft-ийн Outlook гэхин хүмүүс бас яах нь application байдлаар бол хэрэгжилж идэг. За Outlook бол бүх олон мэйлийг нэгтгэж чадна. Бүх мэйлүүдээ ингээд холбочин ингээ явж идэг тий. За тэгэхээр бол бид нар яах нь мэйлийн файл байсан гэж мэдээлэл авсан бол бид нар яах нь personal storage table буюу PST гэдэг Outlook-ийн болон Messenger calendar-ийн Windows messaging exchange client гэдэг яах нь Microsoft-ийн client төрлүүдийн өргөтгөлтэй файлуудыг бид хайх болно. Тэгэхээр нөгөө scope чинь нарийнсаа дэлж шүү дээ. Дискэнд байгаа бүх дата биш зөвхөн яах нь personal storage файлын төрлүүдээс хайх юм байна гэдэг. Бидний нөгөө ажиллах цар хүрээ чинь багасаад ирлээ. Окей. За ингээд баг ажиллах юм байна тий. За дараа нь болохоор хугацаа асууж байна. Хугацаа бөгөөд яах нь өөр dedicated юм асууж шүү дээ.
Магадгүй өнгөрсөн сард энэ нөхөр дөрчтэй харилцажсэн мэйлүүд маань бол алга болчихсон. За нэл ягаад энэ кейс дээр гарч ичих гэхээр хүмүүс Outlook ашиглах юм бол энэ хоёр тохиргоо байждаг. А мэйл сервер дээрээ өвдөл хадгалахгүй. Хадгалахгүй шууд Outlook дээр буюу Outlook-ийн хостн дээр бүх датануудыг хадгална гэдэг. Тэгээ Outlook-ийн датаан дээрээс өвдөл устгах юм бол сервер дээрс мөн устдаг. Ийм тохиргоо байждаг. За энийг жоохон дэлгэрүүлээ яхад бол бид нар бол үнгүй юм ашиглаа. Gmail, Yahoo нэг бол одоо үнгүй мэйл яах нь. За хэрвээ байгууллага дээр гараад байгуулгын домен, байгуулгын мэйл ашиглах юм бол ийм юм бол байхгүй болно. Юу гэсэн үг вэ гэхээр storage нь хязгаарлагдсан бол тийм. Гур мэйл ч өөрө дүүрдэг байх нь шүү дээ. Тийм учраас байгуулга дээр бол ингээд дураараа ингээд яах нь байхгүй үднээс storage-аа хайрлах үднээс яах нь өөр өөр шийдлүүдийг ингээд ашиглаа явдаг гэсэн санаа. За тэр тохиолдолд ингээд энэ яригдчихж байгаа гэж ойлгох зов. За ингээд яах нь дөрчтэй өнгөрсөн цаг харилцсан мэйлүүдийг бид нэр одоо олох шаардлага тавьчихсан. Энэ л бүөр яг скоп минь жижигрээд юм гэсэн үг тийм. Ингээд яг нь хүсэл гаргачихсан маш олон асуулт асуугаад өөрсдийнхөө ажлыг яг нь илүү детальны нарийн болох нэ гэсэн санаа. За дараа нь болохоор өмнөх удаатаа гарсан нөгөө зорилтуудыг тодорхойлж байна тийм. Тэгэхээр нөгөө нэг ихэнх тохиолдолд нөгөө хүмүүс нь юу гэхээр мэдэхгүй байх тохиолдолд мөрдөгч нар байна өөрсдөө яах нь эдгээр зорилтуудыг гаргах нь хэлбэр байдгаа гэж. За энэ бол маш хэлбэр тийм. Нөгөө хүмүүс маш бүрхэг ерөнхий юм ярина шүү дээ. За. Хүсэл гаргагчийн одоо мэддэж байгаа дээр үндэслэж яах нь мөрдөгчийн баг зорилт цар хүрээг тодорхойлж заасах шаардлага та болж магадгүй маа гэж. Тэр яах нь эдгээр юмнуудыг хамтарч гарах эсвэл зарим тохиолдолд өөрөөч гарах. Багийнч гарах тохиол байдаг байна яг. За ингээд тодорхойлолт гаргачлаа. Скоп буюу цар хүрээгээ тодорхойлцголоо. Ингээд бидний эхний ажил нь дуслаа гэсэн санаа. За дараагийн ажил бол холбогдох өгдлийг олж авах. За. Know your data тий. За аль өгдлөө сайхах юм гэдгийг хэлэх нь шүү дээ. Саяны жишээнүүд дээр бол ихчлэн HTTP рүү явчлаа тий. Маш олон төрлийн жишээнүүд байж болно тий. Сүлжээнд дээр юм уу, memory дээр юм уу гэдэг. Доктор руу шинжилгээ хийх юм уу, доктордоо шинжилгээ хийх юм уу гэж яваад байгаа юм тийм үү. За энэ дээр бол яах нь холбогдох өгдлүүдийг олж авна гэж. За ингээд цар хүрээгээ тодорхойлцсон асуултаа тодорхой тавьчих. Одоо бол ажиллахад одоо юу хүм байх вэ? Ажиллаад өгнө гэсэн үг тийм ээ. За. Тэгэхээр ер нь тооцоол хийж байгаа системүүд нь өгдлийг бол яг маш олон төрлийн форматаар бол олон газар хадгалж байдаг. За, энгийн жишээ цагдаагийн ингрийн камер гээд хэдэн жилийн өмнө бүх цагдаа нар хэрэгжүүлсэн. Тэр мээн өөр систем тийм ээ. Өөрийн гэсэн санхойтой, өөрийн гэсэн үл систем тийм. За магадгүй цагдаагийн тэр бичлэгийг сэргээх ч юм уу тийм их ажил гарах болно шүү дээ. Тэгэхээр бол эндээс юу хэлэх гээд байна гэхээр өгдөл маань олон газар олон өгдлийн хэлбэрээр байх нэ. Тэр олон өгдлийн төрлүүд дээр олон газар дээрээс бид нэр яах нь яаж таньж өгдлийг авах юм бэ гэдэг асуулт бид тулгарч байгаа гэсэн үг. За. Дүн шинжилгээ хийх аргаа бол яах нь хийх арга дарааллаа сонгох дүн шинжилгээ эхлэхээс өмнө ажил эхлэхээ үед эхлэхээс өмнө тухайн өгдлийн их хурцүүрийг судлаж тэдгээр хэрхэн ашиглах сэрэл ойлголттой болсон байх хэрэгтэй. За тэгвэл бол саяны цагдаагийн камерын жишээн дээр авах бол за ямар одоо за IT гэдэг шууд багц руу орчин тий. За энэ багц ямар үл системтэй юм өгдлийн видео хэлбэрээр хадгалдаг. За аудио тий ямар өгдлийн форматаар бай файл систем ямар бүтэц юу байна. Ингээд судалгаа хийх гэсэн үг. Тэгэхээр энэ бол нэг жишээ. Маш олон төрлийн ах нь өөр өөртэйг гэсэн файл системүүдэд бичлэнэ гэсэн. За энгийн жишээ авах бол за хяналтын IP камерууд байна өөр өөртэйг гэсэн бас зарим тохиолдолд стандартаар файлыг бичдэг тий. Бидний мэдж байгаагаар файлыг бол бичдэг. Бидний хэрэглэдэг recovery файл гэдэг нь үйлчлэхгүй ч юм. Ингээд тэгэхээр за IP камераас ч юм уу өгдөл сэргээ шинжилгээ хийх юм бол ахаал нөгөө нэг тухайн үйлдвэрлэгчийн яах нь файл системийг бүрж судлах шаардлага гарна гэсэн. Тэгэхээр бол маш том ажил болдог байна нэ гэсэн үг тийм. Тэгэхгүй файл систем тухайн орчны мэдээлгүүгээр А ажлыг хийсэн аргаараа Б ажлыг хийж болохгүй байна шүү дээ. Тэ?
юу гэдэг нь компьютер дээр дүн шинжилгээ хийсэн харахаараа эпик камер дээр дүн шинжилгээ хийж болохгүй гэсэн санаа. Шал хоёр өөр нөхцөлтэй байх шүү дээ. За тэгэхээр энэ дөр юу хэлэх гэдэг нь орчныхоо мэдээлэл өгдөл хадгалалт локейшнуудыг файл системийн бүтцийг сайн судлаа л гэж хэлэх гэдэг. За тэгээд мөрдөгчийн баг мөрдөлт хийх ихийг ёстой нэг чухал алхам бол яах нь мэдээлэл цуглуулах. За ингээд танай мэдсэн бол одоо яаж цуглуулах юм? Бүгдлээ тий. Хэрхэн яаж одоо image duplication процесс руу орох гэдэг юм шүү дээ. За тэгээд цуглуулсан бүгдлээ ашиглаж дүн шинжилгээ хийж тодорхойлоод за тэгээд яах нь тодорхой асуултнууд хариулнаа, хариулт өгнө гэж чинь тий. За тэгээд дүн шинжилгээ хийгээд тодорхой асуултнууд хариулт өгнө. За. За тэгэхээр саяны одоо тухайн кейс дээр ямар кейс гарч ихэс хамаарад ямар төрлийн өгдөр ажиллах нь бол тодорхой болно тий. Text data, string data тийм үү? Видео файл, зургийн файл, аудио файл, маш олон төрлийн файл. За өөр бүт төхөөрөмжөөс хамаарад маш олон төрөл. За сан, нас өртөөр ажилт манд өгдлийн өөр өөр төрлөөр хадгалах жишээ нь. Тэгэхээр цаана ажиллаж байгаа технологиудыг бид мэдчих хэрэгтэй хана шүү дээ. За энэ бол маш чухал үйл явдал өгүүлбэр байна шүү дээ. Ямар өгдлөөр ажиллах, ямар өгдөл ямар хэлбэрээр оршиж байгааг мэдэх нь бол өгдөл цуглуулахаа зөв тодорхойлох маш чухал тус болдог гэж байна. Тэгэхээр за энэ дээр жишээ харъя. За нас буюу энэ маань болохоор өгдлийг блок хэлбэрээр нь хадгалдаг тийм. За энэ дээр яг нэмж ярих нь рейдинг технологи байж болно тийм. Нөхөр мөрдөгч өмнөх ажил дээр патин одоо Windows машиныхаа өгдөл сэргэжчихсэн юм аргатай. Тэрээ сайн ажиллачихсан. Тэгсэн чинь нөхөр арга ингээд чаддаг гэж бодоод дараагийнхаа арга серверийн хардн дээр ажиллах юм кейс гарсан. Тэгсэн чинь өмнөх аргаараа ашиглаж димэрв. Тэгшний тэр яасан баа гэхээр насын технологиор шийдэгдсэн хардуд байсан. Тэгэхээр тэрэн дээр бол өмнөх арга бол ягаад ч болохгүй гэсэн санаа тийм. За тэгэхээр насын өнө блок гэр өгдлийг яаж хадгалах вэ? Энд дээр тохирсон аргууд юу байх вэ? Ахаад яхаа судална гэсэн. Тэгэхээр энэ үйлбэрээр орчныхоо өгдөл ямар хэлбэрээр ямар бүтцлэгтэй ямар орчинд байгааг сайн таньж мэдэх нь бол маш чухлаа гэж бодож байна. За тэгэхээр яг нэг технологи маш хурдан өөрчлөгдөж байна гэж олон хүмүүс үл ярьдаг. Гэвч гадна тал нь өөрчлөгдөж байгаа боловч өгдлийн үндсэн суурь болох файл систем, бинари, хэк, SSD-ийн бүтцэд, физик хард дискнүүдийн тоторх бүтцэд сүлжээний протокол гих мэдчлэн хэсгүүдүүд илүү доктортой байдаг байна шүү дээ. Тэ? Тэгэхээр эндээс юу хэлэх гээд байна вэхээр тэгэхээр үндсэн суурь хэсгүүдийг нь бид нэр маш сайн судалж өргөн мэдлэгтэй болохыг бол яах нь вэ? Зөвлөж байна. Энэ нь болохоор урт хугацаанд тухайн мөрдөгчийг яах нь өндөр скил чадварлаг байхыг бол дэм болдог байна шүү дээ. Тийм учраас яах нь вэ? Тухайнд ямар ч технологийнхон суурь технологийн сайн мэдсэн байх юм бол дээр нь маш логик олон зүйл хийгдчихсэн ч гэсэн суурин дээр ийм байх ёстой, энийг бол гарах ёстой, ийм байх ёстой гэдээ ойлгож байгаа мөрдөгчүүл яах нь илүү сайн урт хугацаанд яах нь скиллэг чанараа бол хадгалах нь байна л да. За энэ үл яг үнэн шүү дээ хүмүүдээ сүлжээний протоколууд их төдийлөн өөрчлөгдөд байна уу? За дискнүүдийн бүтэц төдийлөн өөрчлөгдөж байна тийм. Хамгийн бага секторуд маань бол хэмжээний өөрчлөлтөд байгаа алчиг үндсэн дэд бүтцэн байна хിവэрэл байгаа шүү дээ тийм. Дээх мэдчлэн үндсэн суур бат суур технологиудаа маш сайн мэдж явах юм бол бас тийм маш хурдтай өгчөөдл өөрө хоцроод байгаа юм бол гарахгүй нэ гэж хэлсэн байл та. За өгдөлтөл хаана хадгалагдах боломжтой вэ гэж. Хамгийн их өгдөл хадгалагдаг 7 юм орчин байна л та. Тэгэхээр бидний энэ 7 таа бол ихчлэн тулгарах наа гэсэн санаа. За өгдлүүд байна файл систем мөн програм мөн өгдлийн санг гэх мэт маш олон төрлийн хэсгүүд дээр өгдлүүд байна л хадгалагдаж байдаг аа. За хамгийн ихэнх чухал ихэх таарах сектор бол компьютерийн хэсгүүд байна тийм. Лаптоп, ширээний компьютер, десктоп, workstation баг. За эдгээр бид бүгдээрээ мэдж байгаа. Бүгдээрээ ин категор машин ашиглаж байгаа учраас энэ дээр бол юм яриад байгаа. А энэ дээр харин нэмэх нь юу ярих вэ гэхээр тухайн end host маань ямар төрлийнх байсан үл хамааран цаанаа яах нь
External storage-уудыг ашиглаж үйлчлэг авч идэг байж болно. За энэ дэр USB драйверууд байна. DVD, CD, за мөн цаашлаад remote storage, NAS сан, cloud дэд бүтцийг ашиглаад үйлч шалгаад хийгээд байж болно тийм. А ийм тохиолдолд бид яах нь арай өөр төрлийн яах нь судалгаа хийх нь. За хин тохиолдолд бид нар бол энэ нөхөр бол 2 3 үйл системтэй 2 3 физик дисктэй ийм нөхөртэй үйлдвэр шинжилгээ хийх нэ. За дараагийнх нь гол бид нарын очих юм бол серверийн гэдэг англи нөхдүүд байна. За эдгээр бол бид нар мэдэн рактэй суртай тийм маунт гэдэг нэр таймаа тийм нэр таймаа closed гэдэг нь болохоор тийм холбогдсон байгаа рак дотор байгаа тэрсэтэй хилж байгаа. За тэгэхээр энэвэл байгууллагууд маань их хүчлэн өөрсдийн серверүүдтэй ингээд байж идэг. За сүүлийн үед бол cloud технологи руу шилжээд зарим үйлчлэгээ бол cloud-аас аваад ингээд явж байгаа нэ. Тийм учраас сайхан уу. Дэд бүтцийн сервер физик орчин маань зарим тохиолдолд багасч байна гэж үздэг. За ингээд энэ мээн бол нэмэлтээр сан нас гэдэг нэг өвдөл хадгалах шийдлүүдийг ашигладаг. За backup storage-ыг ашигладаг ч юм уу тийм. Серверүүдтэй ажиллах юм бол бид нэр өвдөлийн шийдэл ямар байгаа юм бэ? Өвдөл хадгалах нь. За зарим байгууллагууд бол өөрийнх нь хард нь өөрийнх нь slot HDD нь хардтууд хийгээд RAID технологиуд ингээд явсан байдаг. Зарим нь external storage ашигласан байдаг. Зарим нь бүр цаашлаг cloud storage гэдэг маа хадгалдаг. За нас сан ингээд явдаг байна нэ. За тийм учраас серверүүдийг ашиглах чагаад бид нар яах нь вэ? За CPU-г тооцоолоо гаргаж байгаа RAM ойлгомжтой. Тэгэхээр хамгийн явж явж байгаа storage дээр тулгарна. Storage гэж шийдлийг бид нар маш сайн асуух хэрэгтэй асуулт тийм. Серверүүдтэй очих чагаа бол сайн олон асуулт энэ дээр асуух нь. Өгдлөө яаж хадгалтыг, backup нь яаж авч ийм гэдэг ахна. Шийдлүүд RAID технологи байгаа юм уу? RAID хилдэгний ашиглалтгийг 0 юм уу, 1 юм уу? За RAID л өөрөө customize хийж болдог. Өөртөө зохиож болдог тийм. Хоёрыг нэмээд нийлүүлээд, гурыг нийлээд ингэ ашиглах бүрэн боломжтой технологи байгаа учраас асуух нь маш их гэсэн. RAID ашиглалт байх юм бол. За ингээд ажиллана. А гуравт нь бол mobile device асууд байна. За энэ дээр бид нар мэднэ. Энэ дээр бол яах нь. Cell phone, smartphone, за энэ дээр бас wireless computer гэж байна тийм. Зүүдэг ингээд за smartwatch-аас эхлээд маш олон төрлийн wearable явах нь төхөөрөмжтэй байдаг байна. За эдгээр бол бид нар non wallet гэж санахаар агуулдаг. За flash disk, flash-ыг агуулдаг гэсэн санаа. Тэгэхээр энэ дээр бол санахаг нь бол тэр хэсгийг нь судална. За нэмэлтээр янз бүрийн storage байдаг байна нэ. За cell phone гэдэг нь ерөөхдөө энэ утаснуудыг за smartphone cell phone гэдэг ерөөхдөө бол хоёр ангилал явж байна. За дөрөвд нь болохоор storage solution гэдэг media гэж байна тэ. Өгдгийг бол storage solution-д хадгалж болох юм. USB drive-ууд, hard disk, CD, DVD жижиг байгууллагууд бол ихэвчлэн сохо төрлийн байгууллагууд маань яах нь USB энд ойрхон жижиг гард орохнуудыг ашигладаг. За том enterprise байгууллагууд нь сайн ярьсанчлан том том storage-ийн шийдлүүдийг бол ашиглаа явдаг гэсэн санаа. Гэхдээ. За тав дахь нөхөр бол бид нар бол сүлжээний device-ууд дээр орж ижин. За бид нарт бол яах нь танил өгтүүд харагдаж байна. Firewall, switch, router. За хэрэглэгчийн нэгдэрээс үл хэрэглэгчийн өгдлийг хадгалахгүй. Transaction өгтүүд дун тийм ээ. Гэвч эдгээрээс маш олон төрлийн логуудыг бол бид нар мөрдөлтөө явуулах нь бол critical data-ныг авдаг тийм. За DNS, DHCP ч юм уу тийм маш олон төрөл. За router дээр routing хийгдсэн, ямар нэгэн пакет орсон. За цаашлаад IDS, IPS monitoring системэ томилцсон байгаа бол бүх логууд нь үлдний энэ дээрээс маш олон төрлийн яах нь. Сүлжээтэй холбоотой лог мэдээлэлүүд бид нар авах боломжтой байна. За 6-ад нь бол cloud service-д орж ирж байна. За энэ үл хөвчлэн тухайн байгууллагууд маань 3 дахь этгээдээс ямар нэг үйлчлэг авдаг. За энэ дээр бол нийтлэг cloud-ийн үйлчлэг авах юм бол email-ийн үйлчлэг авч байна тийм. За mail гэхээр зөвхөн одоо Google-ийг бодож болохгүй, Yahoo-г бодож болохгүй, Microsoft-ийг бодож болохгүй маш олон төрлийн компаниуд байж байгаа маань. За нэмээдвэл яах нь enterprise solution resource planning буюу ERP гэх том том системүүд санхүү хүний нөөцөө агуулсан 3 дахь програм компаниас авдаг. За бид нар нэг лекцэн дээр бол бас тодорхой ярьсан. За тэгээд дуудлагын төрөнд call center үйлчилгээ, файл storage үйлчилгээнүүд байдаг байна. За жишээ болохоор Google-ийн апплод бүгд төр орно. За Zoho, Yandex, Dropbox, Microsoft 360 тий CRM гэх мэтчлэн маш олон төрлийн сервис үйлчилгээнүүд байх юм тий. За энэ дээр нэг юм ярих тул хөгдөд тухайн одоо cloud-ыг тухайн үйлчилгээ байгууллага дээр авахд бас on-premise эсвэл cloud гэдэг хоёр шийдлийг сонгох шаардлага гарч ирдэг.
За тэгэхээр таад маань клаудаар энэ асуудлыг шийдэх үү, on premise буюу дэд бүтцээ өөр дөрөө авч шийдэх үү гэдэг ийм хоёр шийдэл байж байгаа. За тэгэхээр тухайн байгууллагатай хамаарат байх нь энэ хоёр бол мэдээж байдлыг сонгох шаардлага гарна. Клауд гэх юм бол сарын төрөөсөө өгөөд хялбархан ивлүүлж болно. On premise бол бүх төхөөрөмж аваад дэд бүтцээ ухсраад яв. За энэ хувьд даваа асуулт талууд байдаг байна. Тэгэхээр тухайн байгууллагад маань л яах нь вэ? Клаудаар шийдэж байгаа тохиол бид нар бол бас ярихтай cloud forensic гэдэг бас том сэдв байж байгаа юм байна. За cloud бол бас судлагдсан ихтэй сэдв. За ингээд цаашаа явах нь. Оо энэ дээр гарч ичих. Одоо Улаанбаатар ERP, ERP зэрэг Улаанбаатар ингээд тайд маань л нэг болоо хийгээд үзээрэй. Энд дээр маш төрийн болохоор маш олон төрлийн ERP системүүд явагддаг. За 7 дахь шийдэл нь болохоор backup буюу нөөцийн шийдлүүдийг бид ярьж байна. За энэ дээр бол маш олон төрлийн шийдлүүд байдаг. За сервисээс хамаарал маш олон төрлийн яг нь шийдлүүд байдаг байна нэ. Ерөнхийдөө өгөгдлийн хол нэг авдаг тийм ээ. Disaster recovery гэдэг энэ дээр том сэдвүүд байдаг. За байгалийн гамшиг болсон тохиолдолд, аюул занал болсон тохиолдолд recovery яаж авах вэ? Тэгэхээр энийг бол бах disaster recovery гэдэг тухайн байгууллагаар том policy бодлого байх хэрэгтэй. Хөрөг мөн гаргасан байх хэрэгтэй гэдэг байна. За бүр том ярих юм бол 200 км-ийн цаана дөгөөтгөх байх хэрэгтэй юм уу гэдэг. За дарханд байгаж байгаа IT-ийн хүмүүс болохоор мөн Улаанбаатарт байгаа нөхдүүд бол тийшээ бакава тавиад байгаа шүү дээ. Ихэнх байгууллагууд маань ийм мэтчлэн километр ярьдаг юм. За тэгээд дотроо байгууллага дотроо сервис дээр бол disaster recovery болоход гурван яа сэргийг арга замууд нь бүгд тодорхой байх хэрэгтэй. За энэ дээр бүхэл бүтэн том стандарт байдаг аа. ISO-гийн. За энийг сонгох ч байгаа хүмүүс байна. ISO-ийн стандартыг сонгохоороо. За ингээд тухайн байгууллагын жижиг том тухайн сервисийн нөхцөл байдлаас хамаарат маш олон төрлийн DVD, USB, TIFF, SSD, cloud гэх маш олон төрлийн өрчөндөө бид нэр backup хийж болох нь. Үдлийн сангийн backup-ыг бид яаж хийх вэ? Сервисийн backup яаж явах вэ? Хэрэглэгчийн data backup яаж авах вэ? Data backup нь өөрөө яг маш олон төрөлтэй. Тэр үсээ хамаарат ч гэсэн олон төрлөөр хадгалж болох нь. Окей. За ингээд ямар нотлох баримт олох боломжтой вэ гэж чинь те. За өмнөд орсон одоо дээрх 7 байрлалаас мөрдөгчл дараах 4 төрлийн яг нотлох баримтыг олох боломжтой гэж байна. Эдгээр төрөл өгдөл нь high level өгдлийн төрөл юм гэж байна. За тэгвэл high level өгдлийн төрөл гэдгийг надад нэг тайлбарлаад нэмэл оноо авах хэрэгтэй байна уу? За ганцаараа нэлээ ярьлаа нэг хэдүүлээ нэг ярилцээ. За high level гэж юм тийм үү? Саяны ярьсан өгдлийн storage-уудын location дээрээс бид нар high level-ийн өгдөл авна гэж байна. Тэгэхээр high level гэж өгдөл гэж юу вэ гэдэг надад тусдаа бол та тайлбар өгөх хэрэгтэй байна уу? Нэмэлт нэг оноо юу? За суулт тавьсан шүү. Миний яриа сонсогдохгүй юм болов уу? Сонсогдож байгаа гэсэн. Сонсогдож байна гэсэн. Тэгээ хариултаа нэг респонс өгөхгүй бол тэгээ би яагаад шүү дээ, тэ. За респонс өгөхыг хүсч байна. За хариу байна уу? Үргэлжтэй байна уу гэдэг. За юу вэ хүмүүс дээ? Бид нар бас нэг хард дискний бүтэц мэдсээр нэг high low level гэх нэг дата ярьсан да. Түүнтэй бас холбоотой байх уугүй юу гэдэг. Баг уч юм уу те? За ямар нэгэн opinion төвшүүлэх хөвгт байна уу? За санаагаа төвшүүлэх хөвгт үү те? Ганцаараа яриад байхад жоос орч ярмаар байна шүү. За окей. За байхгүй юм байна тий. Боломж үсгэхэд боломжийг ашиглахгүй бол муу л байна да хүмүүс ээ. За тэгвэл цаашаа. За нөө нэг хийсвэр шинж чанартай гэдэг үстэй тий. Тэгээд нөө зорилгын системийн шинж чанарууд нь нөө өргөн макро системийг нөө хамардаг. Одоо илүү нөө хийсвэр тэгээд илүү том одоо нөө нэг өгдөг ч юм уу да ингээд илүү ингээд хамруулж хин хариулаад байна. Мөнхчин уу? Хийсвэр том өгдөл. Гоос яхаа төгчл байна л да тий. За, өөр санаа төвшүүл хөхт байна уу? За, мөнхчин.
За ерөнхийдөө мөнгөчингийн хэлхээд байгаа санаанууд бол юм төгчл байх тий. За хэдүүлээ тэгээ чаашлие. За энэ дээр гарч ирэх юм аа л та. За тэгэхээр үрдлэг гэдэг нь бол өөрөө бол утгууд байна тий. За тэгэхээр тухайн үгтэй параграм ч юм уу тухайн шийдлээс хамаард үрдлийг бол олон янзаар төсөлж болдог байна нэ. За тэгэхээр энэ дээр бол үгдлийн абстракт утгууд байна чи тий. За XML гэдэг үгдэл гэдэг нь ерөнхийдөө бол high level-ийн үгдэл байна шүү дээ. За тэгвэл эсвэргээр доод төвшин гэхдээ яг нөгөө машины хэл тийм ээ яг нөгөө бидний 01 үг байх юм тий. XML-ийн утгуул 01 биш шүү дээ бид нар харах цаа тий утгууд байж байгаа. Тэнгэхээр яах нь аа бидний одоо ашиглаад байгаа ихэнх үгдлийн төрлүүд нь high level data байна. За бөөр доошо машин лоор машины хэл рүү ороод за hard disk-ийн тухай дээрх үгдлийг ярьж байгаа бол бид нар яах нь доод левлийн үгдэл гэж яхам л дээ. Доод левлийн үгдлээс шууд high level үгдлийг бас гаргаж аавна гэдэг бол бас ялгаатай тий. High level-с доод level руу үгдэл бичих нь бол энэ дээр тухайн шийдлээс програмаас хамаар маш олон төрлийн шууд яхах нь диск руу бичихдээ олон төрлийн аргууд шинэ блокоор юм уу өөрийнхөө юм уу сектороор нь бичих юм уу тий. Encrypt-ж бичих юм уу тий. Reverse-л бичих юм уу гэдээ маш олон арга байж дээ. Тэгэхээр доод өвчнийг хэл яах нь нөхөр юм бол яг бодит хэл эднэр бол ерөөдөө хийс үрчилсэн маш олон дундын аргууд орсон юм ах гэж ойлгох нь. За тэгэхээр бид нэр үл яах нь саяны 7 аргаас бол high level үгдлийн төрлийг авч байгаа шүү гэсэн санаа. Тэр ойлгох нь. За тэгэхээр low level гэдэг нь ерөөдөө машины хэл физик төөрөмж хэлэнд юм яах нь датанууд хэлнэ гэж. Тэ? За ингээд дээрх 7 байшлаас бол бид нар дөрвөн төрлийн үгдлийг авах боломжтой. За хамгийн ихэнд бол дээрх нүхтүүдээс бол яг нь үйл системийн тухай мэдээллийг бол авч болох нь л дээ. Үйл системийн хэсэгт агуулгадчих байгаа. За эндээс бол яг нь файл системийн бүтцүүд ерөөдөө үгдэл байна гэдэг чинь бол файл систем байна гэсэн үг. Файл систем чи өөрөө үйл систем доторх үйл систем байх нь шүү дээ гэж үздэг. А нөхөр файл систем бол яг нь өөрийнхөө үйл систем бид нэгт ажиллана. Гэхдээ өөрөө үйл систем. Үйл систем үгдэл бичих хүсэлт өгөн тэрийг үйл файл систем нь өөрөө яах нь вэ? Өөрийнхөө бүтцлэгдсэн кодоор өөрийнхөө хэлбэрээр бичнэ гэсэн үг тийм. За тэгэхээр үйл систем доторх үйл систем бид нар судлах шаардлага гарч байна. За тэгэхээр бол мөрдөлтөр бол маш файл системтэй илүү ойрхон ажиллах скил маш их чухал хэрэг болдог. Тийм учраас хүүхдүүд маань бас ямар нэгэн бас файл системийг маш сайн судалчих юм бол бас мөрдөлтөр бас нэлээд бас сайн систем тэгсэн. За бүхэл бүтэн ном байна те. За энэ номыг датах линк болон бусад холбоотой линк гэсэн юм шиг оруулсан байгаа. Сонирхож үзээрэй. За тэгэхээр operation system энэ англид бол болохоо файл системийн бүтцүүд, running процессуд, open network портууд. За тэгээ яах нь үйл системийн логууд гих мэтс үндсэн мэдээллүүдийг бол авах боломжтой байна шүү дээ. За жишээ нь Windows registry, Windows дээр Linux log, за Mac дээр бол plist файлуудыг гэх мэтлэн яах нь вэ? Эдгээрийн файлын нэр, зам, хэмжээ, timestamp буюу нөгөө нэг цагийн бүртгэл ерөөдөө мөрдлөлтөр маш чухал байдаг тийм. Тэгэхдээ ихэнх бас логууд байна timestamp-ыг агуулж явдаг. Ийм учиртай байна. За тэгээ энэ дэс сая ярьсан файл систем нь өөрөө бие даасан тусгай систем шүү гэж. Тустаа судлагдах уу? Үйл систем зохион нэхэхээр файл системийг зохион гэсэн үг биш байна шүү дээ. Билэн байгаа файл системийг авч ашиглах тухай тий. За тэгэхээр файл систем үуч гэсэн өөрсдийн шин чанартай хөгжүүлэт байх явж идэг аа гэж ойлгож байна. За Windows XP ашиглаж үзчихсэн бол байнга нөгөө бүт алдаа гардаг тий. Бүтэн дээр алдаа гараад идэгэд байдаг. За тэгэхээр ерөнхийдөө файл систем нь journal-ийн буюу тийм recovery хийх дэд бүтцээр файл системүүд нь бас сүлийн тоноглогдсон. За файл систем суулгаж байхад бид нар өмнөх хичээлээр ярьжсэн тийм recovery-ийн төлөхийн төвлөлтэй тийм файл системийг сонгох шаардлагатай гэж ярьж байлаа. За гэх мэдчлэн маань олон төрлийн байдаг байх нэ. За тэгээд тус систем бүр өөр өөр гэсэн яах нь бүтцтэй ерөөхдөө бол энэ файл системүүд бол дараах шин чанарыг бүгд нь агуулах юм тий. За үгдлийг бичих, хуваарлах зайг индексэл дугаар бүртгүүлж өгөх. За тэгэхээр нөгөө нэг үгдлийг бичихдээ энэ маш олон арга бичнэ. Гэхдээ бол үгдлийг бичих нөгөө нэг дискнэр байгаа секторд юм дугаарлаа тий. За энд нь бичнэ.
За тэгээ идэвхтэй байгаа файлууд, устгасан файлууд, таймстампууд, за хуваарлагдаагүй зай гэж юм тий. Устгасан зай гэсэн үг шүү дээ. Файл устгацсан. За энэ дээр үгдэл бичиж болно гэсэн. За slack space гэх мэтлийн яг нь файл partition table гэх мэтлийн мэдээллүүдийг бол эндээс operation system гэдэг дэд англиас бид нар яг боломжтой байна нэ. А хоёр дахь хэсэг бол application буюу за чигээр одоо app tool-ууд орж ирж байна тий. Ерхидөө эцсийн үр дүндээ ямар нэгэн төрлийн application маань ажиллаж байгаа тий. Санаав. За энэ дээр үл жишээ нь бол одоо маш олон төрлийн протоколууд, үгдлийн сангийн файлууд, интернет browser-ийн cache-ууд, серверийн логууд, чат програмууд ч юм уу, email програмууд за маш олон төрлийн сервер талд байна уу? Клиент талаас ажиллаж байгаас хамаарат маш олон төрлийн яах нь. Тухайн application-тай холбоотой мэдээллийг бид авах боломжтой гэсэн санаа. За энэ дээр жишээ болгоод бол бүгдээрээ OS project tool-ийг ашигласан. А энэ нөхөр дээр бол бүр яаж юм шүү дээ. За бод жишээ нь бол software package removal success амжилттай remove хийсэн яах нь програм хангамжуудын логийг энэ нөхөр бол өөрө илрүүлж байна шүү дээ. За тэгээд бид нар бол цаашлаад Windows дээр var log хатснаас олон төрлийн логууд харах. Windows дээр бол яг нь олон төл байдаг. Мөн өөртөө бол ML server log management үздэг тийм. Тэнт төлөөр бид нар харах боломжтой байна нэ. За гурав дахь үндсэн том хэсэг бол user data гэж тийм. За хэрэглэгчийн өгдөл өөр байна. За тэгэхээр энэ бол тухайн одоо нэг хэрэглэгч байна. Эсвэл нөгөө нэг domain controller ашигладаг бол group domain, group хэрэглэгч байх байж болно. За тэгээ энэ нөхөр бол тухайн өөрийнх нь ажлын орчин, машин дээр файл байх маш өндөр магадaltaй. За мөн цаашлаад яг нь cloud орчинд ажилладаг бол тэрнийх нь бас бид нэр харах хэрэгтэй. За энгийн жишээнээр бол хэрэглэгч маань email ашиглаж document файлуу те эсвэл код үчдэг бол source code гэдэг хэмжлийн юмуд бол эндээс авах боломжтой байна. За дөрөв дэх төрөл бол сүлжээний сервисүүд байдаг орж ирж байна. За энэ дээр бол тухайн байгууллага бол сүлжээний өөрсдийн гэсэн дэд бүтцтэй. Бүх үйлчлэгээ мэн сүлжээгээр явж байгаа учраас маш олон төрлийн сүлжээний сервисүүд байдаг тийм. За wireless орчингүй сүлжээ байгууллага гэж байхгүй. За industrial switch-ийг том одоо core төвчний switch байна. За router-ууд бол бүлэн байж байгаа. Media connector, шилэн кабелийн converter. За сүлжээний менежментийн төхөөрөмжүүд. За цаашлаад IP camera switch, WiFi дэмждэг утас. Маш олон төрлийн сүлжээний төхөөрөмжүүд байдаг байна. За ингээд эндээс л бид нар бол хамгийн чухал хэсгүүд бол мэдээж сүлжээний протоколууд гарч ирж байна. DHCP, NTP, proxy service-уд гарч ирж байна гэсэн үг. За нэмэлтээр IDS, IPS, firewall, router, switch, wireless access point, router гэх мэт олон төрлийн төхөөрөмжүүд байдаг. За хамгийн энгийн жишээ бол access point, wireless router бол SOHO болон бүх байгууллага төр байж байгаа тийм. За ийшээ ороод ядаж л одоо юу гэдгийг маш өнгийн жишээ халдлага ирээд байгаа нь одоо юу гэдгийг илрүүлээд ахаас илүү өнөөдөр сүлжээ удаан байна тийм. Гэхдээ бол бид нар за SOHO төвшөнд ярив. За SOHO төвшөнд бол wireless router-лог ороод ямар хост нь ямар трафик идээд байгаа, ямар connection үүсээд байгааг харах бүрэн боломжтой байдаг тийм. За enterprise төвшөнд бол бид нар бүр том дэд бүтцүүдээр энийг бол хараад хэмээн явж байгаа. За ингээд 3 4 дэх алхам руу орж ийн data access буюу. За ингээд үгдлийн орчнуудаа тодорхойлоод эдгээр орчнуудаас бид нэр үгдлөө авах ямар ямар хэсгээс авах болох уу гэх тээ. За одоо ингээд орчингоо тодорхойлсон үгдлөө хэрхэн яаж авах вэ гэж байна. За ингээд үгдэл дээр ажиллаж эхлэх нэ. За шинжилгээний дараагийн үе шат бол нотлох баримт цуглуулахтай нотлоод дотлог баримт цуглуулах үе байна нэ. За энэ дээр юу гэж хэлэх гээд байна гэхээр бүх цуглуулж байгаа үгдэл мэн нотлох баримт биш байх нь шүү дээ. Эхний ээлжинд ямар ч байсан энэ дотор байх ёстой гэдэг яах нь вэ? Дата коллекшн хийж байгаа гэсэн санаа. Үгдэл цуглуулна гэдэг нь өөрөө нотлох баримт биш байх нь шүү. Энийг бас цаа ойлгох хэрэгтэй. Үгдэл цуглуулсан магадгүй тэр үгдэл цуглуулсан дотор ч нотлох байхгүй ч гэж байна. Хэрвээ нэгдүгээр алхамаа буруу тодорхойлчихсан бол энэ дотор ч үгс байхгүй гэсэн санаа. Тийм учраас эхний алхам маш чухал гэсэн үг. За ингээд түүнийг үгдэл цуглуулчихсан бол түүнийг унших, тий? Түүн дотроос утга хайх,
төрлөө нэвтэж ойлгоно гэдэг нь бол том асуудал болж хувирдаг тийм. За гисэн хэлгийч яах нь вэ? Бид нар бол тухайн өгдөл рүү ямар ч орчинд байсан, файл систем байсан, ямар ч орчны мэдээллийг бол шинжилгээ хийж байгаа нөхөр бол нэвтэж харах л ёстой болдог байна. За тэгэхээр энэ л чухал өгүүлэл байна. Access is analysis гэж тийм. Хэрвээ мөрдөгч мэн тухайн зохиолсон өгдлийн төрлөрийн аль нэг дээр нь access буюу хийж нэвтэрч чадчих байгаа бол энэ л өөр analysis хийж ийна гэсэн үг. Хэрвээ ямар нэгэн нэвтэрч чадахгүй unknown файл ах юм бол бид хараал байж үз тээ. Тэгэхээр энэ analysis хийж чадахгүй гэсэн. Тэгэхээр нэвтэрч чадна гэдэг нь өөрөө analysis хийж байгаа гэсэн үг байх шүү гэдэг тийм. За тэгээд цоглуулсан өгдөл төр дараах хэлбэртэй байж болно тийм. За өгдөл цоглуулаад авъя гэсэн чинь encrypt байвал яах вэ тийм. Дискээ encryptлдэг сервистэй тийм. Ийм байвал яах юм. За Windows host workstation-уудаар хүртэл байж байгаа. За сайжлаад бүр enterprise түвшний сервисүүд дээр хүртэл байж байгаа шүү дээ. Encrypt бол хамгийн их одоо бидний татгалгаар. Encryptлсэн файл хэрүүл яах юм бэ? Диск хэрүүл яах юм бэ? Сервисийн логууд хэрүүл яах юм бэ гэсэн санаа. За цаашлаа бүр шахацсан дээ. Шахацсан файлууд ирүүл бид нар ямаа яах юм бэ? За encoding орж чинь кодлаа хийчихсэн байвал яах юм бэ? Тэгээ attack хийгээд тухайн файл маань custom format болсон байвал яах юм? За үүний жишээ бол WannaCry тийм encrypt-лээ ажилсан custom format болгоод шахацсангийн нэг төрөл тийм ингээ custom format болгоцсон. За тэгвэл за дараа нь болохоор оригинал одоо hard disk ирсэн юм уу ирлээ гэж бодоход hard disk нь болохоор тийм hard disk-ийн image байна өөрө clone юм уу low level copy юм уу high level copy юм уу гэж ялгаатай. За цаашлаад ирсэн файлууд байна нэвтэрсэн байвал яах вэ гэх. За ингээд цуглуулад арайгч дата цуглуулсан чинь ингээд олон төрлийн асуудалтай бид тулгарх нь л тийм. За гисэн хэдэж яах нь бидний дүү шинжилгээ яах нь хийх ёстой. За хамгийн анхны дүрэн бол хэрвээ их файл ирсэн бол их диск ч юм уу их source ирсэн бол бид нэ заавал duplication хийх ёстой тийм үнийг мартаж болохгүй. За тэгээд дүү шинжилгээ хийх гэдэг нь анх нь өгдлийг харах, утга авах, хайж болох, ойлгож болох файл дээр ерөөхдөө access хийж яхал юм бол бид нар яах нь analysis хийж болох нэ гэсэн санааг илтгэх нэ. За тэгээ мөрдөгчийн хийх анхны алхам бол яах нь вэ? Цуглуулсан өгдөл нь ямар төрлийн өгдөл вэ гэдэг тодорхойл. Маш олон төрлийн өгдлүүд байгаа шүү дээ. Hard disk-ийн өгдөл юм уу, flash disk-ийнх юм уу, CD-ROM-ийнх юм уу, tape-ийнх юм уу, за cloud-ийн орчиных юм уу тийм. Маш олон төрлийн өгдөл. Тэгэхээр өгдлөө бол таних нь байгаа шүү дээ. Таньжиж бид нар нэвтрэх аргаар мэдээж олно гэсэн санаа. Тэгэхээр бид чинь зөв тодорхойлох хамгийн ихний ажил гарч ирж байна. Өгдлөө зөв тодорхойлох. За тэгэхээр энэ нэлээд ажил болж магадгүй учраас яах нь вэ? Тэгээ зөв тодорхойлж чадахгүй бол үр дүн гарахгүй учраас энэ дээр арга замууд байгаа. За хэрвээ мөрдөгч маань тухайн орчинд ороод өөрөө яах нь вэ? Өгдлөө цохилуулсан бол мэдж байгаа. За би эндээс энэ хэсэг дээр би одоо серверийн логуудыг хуулж авсан. Хуулж авахдаа физик лог копи гэгүү яах нь лог копи хийсэн. За энэ хард дээр бол яах нь сүлжээний төхөөрөмжтэй лог байгаа ч юм уу тий. Эсвэл яах нь. За энэ бол тим серверийн тим файлын тим сервисийн лог. Ингээ өөрөө нөхрөл мэднэ. За ихэнх тохиолдолд нөхөр мөрдөгчийн баг очоод л сервис рүү н ороод л хуулаад л тим одоо юм байхгүй шүү дээ. Тим учраас их хвчлэн файлууд ирэв тий. Дүү шинжилгээ хийгээд өгнө үү. Нотлох баримт гаргаж өгнө үү. За энэ тохиолдолд бол мэдээж нөхөр мөрдөгч бол тухайн өгдлийг хүлээж авахтаа яах нь вэ? Хүлээж авахтаа нэгдүгээр асуулт гарсан олон асуултыг асуув. Яагаад ямар учраас гэдэг олон асуултуудыг асууж ийж өөрийнхөө ажлыг л яах вэ? Цагийг хэмнэх нэ гэсэн үг. Эсвэл бөөр өгдлийг хүлээж авахтаа тухайн хүнтэй тусгаалan хамт сууж агаад хамт ажиллаж агаад бүх өгдлийн төрлүүдэд тодорхойлж авах хэрэгтэй байдаг байх шүү. Тэгэхээр өгдлийн төрлийг тодорхойлно гэдэг бол маш олон төрөл. За бид нэр түүл ажилласан ч гэсэн зарим тохиолдолд яах нь вэ? Customized файлын төрлүүд байвал яах вэ tie гэсэн үг шүү дээ. За ингээд хамгийн эхэндээ бол диск имиж байна tie. За хамгийн жишээ авд үзчихье. Диск имиж ирсэн гэсэн үг. За мөрдөгч рүү бол шууданга флаш диск ч юм уу ямар нэг юм хийгээд диск тухайн дискийн имиж файлыг бол хийж явуулсан байна л да.
За энэ дээр бол бүр юугаа явуулсан юм бэ те? Hard disk явуулсан юм байна. За hard disk ирэнгүүт мөрдөж байна. Write blocker буюу image duplication хийдэг төхөөрөмжөө залгаад дүн шинжилгээ хийх гэж ирсэн байна л да. Гэвч тухайн hard disk-ийн файл системийн төрлийг forensic мэн тань чадахгүй байв чи. Тэгэхээр forensic tool-ууд нь маш олон төрлийн нийтлэг бүгдийг таньж байгаа шүү дээ, тийм ээ. Таних чадвартай байгаа. За танихгүй болчоод одоо яах вэ, тийм ээ? Файлын файл системийг танихгүй юм чи бид нар access хийх ямар ч боломжгүй болчихсон. За ингэвэл яах вэ гэж чинь, тийм ээ? За тэгсч чи яах нь уу? Дус диск маань яах нь? Тэгэхээр танихгүй файлаар дүүрсэн магадгүй encrypt төлөвтэй юм шиг харагдсан юм л дээ. Гэвч ямар төрлийн encryption ашигласан мэддэхгүй. За мэдлээд гисэн encrypt ашигласан нууц үгийн те нөгөө хүн яах нь огт өгөөгүй. Ийм тохиолдол гарч болно шүү дээ. За ингэхээр нөгөө нэгдүгээр асах нь маш сайн тодорхойлж чадаагүй л мөрдөгч байна л да. За ингээд энэ ажлыг хий гэсэн. Магадгүй ийм кейсүүд одоо цагдаа хүчнийх нар гарна. Нөхдүүд бол гүй дахиж орж ирэл та нар үдсэн бах. За Монгол гадаад гэлтгүй ерөөхдөө бүгд төхөөрөмжөд hard disk-ийг авдаг. За тэгтээ бол hard disk-ийг маань одоо end host-ууд дээр бол ерөөхдөө гайгүй. За service том дид үзс дээр бол мэдээж тэд нар бол hard disk-ийг наад бүгд нь авч чадахгүй шүү дээ. За тэгэхээр ихэнх жишээнээр бол end point нэг хүн нэгж байгуулга дээр бол hard disk нэр өгдөг байж дээ. Нөхдүүд орж ирэл hard disk-ийг авдаг. За харсан бол Монгол гадаад гэлтгүй те. За тэгэхээр яах нь вэ? Ийм цагдаа хүчнийхэн дээр ингээд мөрдөл хийж байгаа юм бол яг ийм кейст очирж ирсэн. Насаахан уншаадах гэсэн чинь encrypt хийчихсэн. Нууцсан байвал яах юм бэ гэж. За тэгээд яг ямар ч байсан дүн шинжилгээ хийх ёстой болох нэ. За эхний алхам бол мэдээ тийм орчин боломжтой байх юм бол цуглуулсан мэдээлэл нөгөө хүнээсээ бол авах ёстой тий. За хүчний байгууллагад авах боломжгүй нөгөө хүн мэж хэлэхгүй шүү дээ. Нууцгаа мартацсан гэж бодож байвал тий. За тэгэхээр яах нь. За боломжтой шифрийнх нь асуух нь байна тий, шифрийн нууц уу, шифрийн төрлийг нь асуу. За боломжтой бол log copy юм уу, physical copy хийсэн юм уу, clone хийсэн юм уу нь асуух нь байна. За зарим нийтлэг төрлүүд байна, алхаа дискний нийтлэг encrypt файл руу нэвтрэх чадвартай байдаг байх нь өөрөө. За нууц уу гэж мэдчих юм бол нууц уу гэж хийгүү цаана encrypt тайлбар нууц шууд encrypt байх нь ажиллах явуулах боломжтой төрлүүд бас байдаг. За зарим тохиолдолд тусгаан төлөвлөд мэн тусгаан нэмэлт либерари сангуулж мөрдөлтөө шаардна. Тэр үүх нь бол холбоор ажиллах боломжтой. За гэвч ямар ч тохиолдолд мөрдөлтөө нь ажиллах ёстой гэсэн үг. За мөрдөлт тухайн диск image-ийг мань л ахна уу? PC Mac үйл систем зөв өөр төрлийн диск гэдгийг нь тодруулах ёстой гэж. За боломжтой ямар төрлийн үйл систем байсан, ямар хувилбар ашиглаж ийсэн, хэрэв RAID байсан бол ямар RAID тохируулсан бэ гэдэг асуух нь л тийм. За ингээд ерөнхийдөө ямар ч нөхцөл бид нар бол дараах гурван төрлийн ийм диск имижийн нөхрөлтөд учрах нь л дээ. За whiteness encase болоо E0 гэдэг өргөтгөлтэй имиж файлууд. За router DD, за виртуал машины өгдлүүд бас байж дээ. За виртуал машины имиж нь өөрөө бас нэг имиж шүү дээ. За виртуал машины имиж бол бас өөрөө бол бас судалгааж хийж нэлээ ашиглагддаг тийм бэлэн имиж. Имиж duplication хийхгүй ийм имиж байх нь. За дээрх төрлийн төрлүүдтэй хвчлэн яхах нь учрах нь л дээ. За хэрэг тухайн баг маань арилжааны төлөв ашиглаж байгаа бол бүх төрлийн үл дэмжин ажилтдаг гэж юм тий. За хэрвээ нээлттэй ашиглаж байгаа бол бид нар яхах нь зарим юм дотоо мэдээж байтала таарна. За тэг инкриптлсэн байх юм бол мэдээж нууц уг нь алдахгүй бол үгүй хэцүү асуудалтай тулгарна. За нууц уг нь гараа авсан тохиолдолд бид нар яхах нь шууд арилжааны төлөв шууд encrypt файлыг ажил чаддаг байна гэсэн санаа. За хэрвээ нээлттэйг ашиглаж байгаа бол access data гэдэг нэлийн энэ бас мөрдөлтийн төлөвүүдийн нэлээ хийдэг бас энэ том компани байж байгаа. За эднийхээр болох эдний нэг төл FTK image гэдэг нэг алдартай төл нь байна. Энэ image бол нөхөр маань өөрөө бол дараах төрлийн үйлдэлүүдийг хийх боловч image хооронд convert хийх тийм боломжтой байдаг байна. Chain E1-ээс DD рүү хөрвүүлэн DD-гээс E1 рүү хөрвүүлэх гэх мэт яах нь хөрвүүлт хийж чаддаг байх нь image файл дээр. За Linux-ийн орчинд ажиллаж байгаа бид нар Linux дээр халд удаа өнгөрсөн энэ байна. File system нэг user space view FUAC гэдэг энийг ашиглах боломжтой шүү. Гэхдээ минийх дээр харагдахгүй нөө эсвэл та яг одоо харагдаж тийм ээ. Аа за. За ингээд бид нэр forensic toolkit болох
FTK бол нэлийн бас алдартай. За үнэгүй үнэтэй байгаа. Эднийх нь ерөнхийдөө бол commercial байгууллага байж байгаа. За багш нь бас сонирхуулахад мөрдлийн лаб байгуулах гэдэг эднийхэнтэй бас уулзсан. За тэгээд манайхан бол авч чадаагүй хэтрхий их үнэтэй юм билээ. Жилийн лиценз төлдөг. За сургууль болохоор бас жилийн лицензийг нөгөөд ингэ явах тул бас төгтөө байсан. За тэгээд магадгүй тухайн байгууллага дэд төрийнх ч юм уу мөнгө санхүүтэй тухайн хүчний байгууллага ч юм ийм байх юм бол яах нь вэ? Энийг бол хөдлөж авах юм хэлсэн баг л та. За ингээд дараагийн нэг төрөл бол өгдөлмэн энкодинг байвал яах вэ гэж юм те. За энкриптийг яриагаа дуусгахад бол хэрвээ энкриптчихсэн нууц цуг нь мэдэхгүй байх юм бол ерөнхийдөө бол бас нэлээд хэцүү асуудал татуулж байна л гэсэн үг. За нууц цуг нь байх юм бол тэгээд болно. За нууц цуг нь бол олох тэгээд тэр нь өөр хүмүүс ажиллахаа. За ингээд энкодин буюу дата өгдлийг тийм үү хөрвүүлэх юм төрлөө. За эдгээрээс ямар төрлийн өгдлүүд харагдаж байгаа өгдлүүд таньдаг өгдлүүд байна уу? За гурван зөв хэлсэн өгдөл нэг оноо. Одоо хоёр оноо гээ. Эхнийх нь base хаана нэмэгтэй чинь ямар ч байсан base 64 эсвэл ер нь бол хаш шутгал биш хамгийн ус гуравдах нь бол хаш шутга. Эхнийх нь ямар ч байсан base 64 шиг харагдаж байна. За гоо за base 64 мөн за хоёр дахь нь. Хоёр дахь нь нэл хоёр дахь нь одоо яг хоёр дахь сайн мэдэхгүй байна. Өөр өгдөл байх. Гурав дахь тодорхойлч яа ямар алгоритм бай. MD5. За гоот за MD5 сайн байна. За төгөлдөр сайн байна. За төгөлдөртөө хоёр оноо өгчөө. За энэ ямар челленж байсан бэ гэхээр хөөхдөө те. Бид нар бол ийм ихө сонин стрингийн нэг та учир нь те. Тэгэхээр ингээд таньж штэ. А энэ тань гэдэг чинь бол бас нэг чадвар байна ш те. За гуд гуд. За бэс 64 байсан бахан. За дараачихан UU encoding гэдэг ийм төрөл байна. За төдийлөн бас нэг ашиглаад байдаг юм а те. Яг харагддгүй юм төрөл энэ төрөл байна. За энэ бол MD5 мөртлөд утга гэжээ. За миний нууц бол ийм утга байсан ингэж гарсан байх шүү дээ. За тэгэхээр encode хийсэн нүхтүүдийг бид нэр таних. За нүдэрэ хараад ерөөхдөө бол таньж нэгдэг бол бас сайн байна. За бид нар бүх юмыг нүдэрэ харахгүй түүл ашиглах хэрэгтэй тийм. За тэгэхээр яах нь тухайн encode сум файлуудаа зөв түүлийг ашиглах тухай бол чадвартай байх хэрэгтэй байна. За encode-ыг мэдчих явах ёстой, шахцанг мэдчих явах ёстой, encryption-ыг мэдчих явах ёстой тийм. Бүр цаашлаад custom structured and formatted чинь. Тэгэхээр өгдлийг бас өөрийнхөө аргаар тийм бүтцлэгдэж өгч болох нь ээ гэж. За энэ дээр бол одоо утгуул юм байна. Цаана бол энэ одоо hex утгуу дамжиж гин. Цаана hex дээр харах юм бол ингээд credit card-ны дугаарууд нь энэ дээр гэлмшлэн явж байгаа жишээ нь. За ингээд 5 6-ыг нэглүүлсэн. За өгдлийнхэн төрлөө бид нар ямар ч байсан ингээд ямар нэгэн түлхүүд ашиглаад бол орох юм байна. За хэрхэн дүн шинжилгээ хийх вэ? За ямар арга сонгох вэ гэсэн үнсэн 5 6-аа гаргал орж байна. За. За арга сонгоно гэдэг нь нэлээд чухал байна шүү дээ. Методлогоо сонгох нэ гэж. За зорилго за үндсэн зорилго нэгтгэх нь мэдээлэл их сурвалж хоёр дахь таар гарч ирсэн дээ. Эдгээрийг тодорхойлчих юм уучраас бид нэр яах нь аргаа бол сонгох нэ гэсэн үг. За ингээ аргаа сонгохдоо хэдүүлээ мэдээллийн хулгай гарсан эсхийг тогтоож байгаа юм кейс дээр хэдүүлээ аргаа бол жишээ аваад явъя. Тухайн байгууллага дээр мэдээллийн хулгай гарчих шиг боллоо. Тэ? Ийм шалгаад өгөх гэсэн хүсэлт ирж байна. За тэгсэн чинь бол бид нар яаж одоо нэг шалгах вэ гэдэг. За нэгдүгээр тул яах нь вэ? А зарим хакерууд одоо бол өөрсдөө хийсэн үйлдэлийг бол өөрийнхөө провайд болон паблик хуудсуудаар нэгдсэн байдаг тийм ийм байгууллага ингэчлээ тэгчихлээ гэдэг. За эсвэл бүр өөрийнхөө тухайн систем дээр нь өөрийнхөө уул мөрөөр албаар үлдээдэг тийм ийм байж болно. А гэхдээ ийм байлаа гэдээ түүнд бас итгэж болохгүй гэдэг бодлаа байвал яхаа тийм зөвхөн одоо юу гэдэг янз бүрийн мэдээлэл олгаагүй олоогч байж болно гэсэн санаа. За тэгэхээр мөрдөгч байвал тухайн кейс дээр бол яг нь хоёр төрлийн арга зүйг ашиглах нь л дээ. За нэгдүгээр бол network analysis хийхэн дээ. За network analysis. За энэ болохоор сүлжээний хяналт гэсэн үг. Сүлжээний урсгал дээр analysis юм гэсэн үг. За магадгүй сервис дээр ч юм уу том өгдлийн трафик явж байгаа юм бол тийм бид нар бол харах. За энэ дэс хөгтүүдэ ингээ харагдана гэсэн. Энд дээр baseline харагдаж байгаа байхгүй юу?
За эдгээр бол болохоор ингээд цагууд байна. За магадгүй 7 хоног сараар нь ингээд бид хардах боломжтой байдаг л да. Мониторинг төлөвлөд мэн. Эндээ тогтмолоо нөгөө бейслайн нөгөө тухайн инженерт мэн суучна гэсэн. Тэгвэл энэ дээр огц юм гараад ирлээ шүү дээ. Энэ бол хэв юм ш таатай ахна шүү. Тэгэхээр энэ хоорондох ренжийг бид нар судалж шинжилнэ гэсэн. Тэгэхээр манай бейслайн бол өдөр дунджаар өгдөг цагаан 5 мега орчим байдаг юм да 3 мега ч юм. Гэсэн чинь дээр 20 мега болсон тий. За энэ хүү кейс бол маш их тохиолддгоо. За сүлжээний трафикаас нь мэдлэн анализ хийх болох нь эсвэл яг нь хост дээр суурилсан дүн шинжилгээ хийж болох нь. Ийм хоёр аргаас үл эхлэх юм л тий энэ кейс дээр. За тэгээ мэдээлэл дээрх мэдээллийн хулгайг ямар төрлийн их үүсвэрүүд нотлохыг агуулж болохыг бид нэр авч үзнэ гэж байна. За нэгдүгээрт бол бид нар сая ярьчлаа сүлжээний яах нь орчноос аван. За энэ дээр дэлгэрүүлэх юм бол бид нар яах нь трафик дитос алдлах сүлжээр юм уу хайр бол ямар системээр үйлчлэх юм бол их нэг ч хугацаанд машин хэмжээний трафик гэдэг үг дитос авах юм бол ялгархан харагддаг. За өөр төрлийн төрлийн алдлагуудах юм бол архивтэй дахиад дүн шинжилгээ шаардлагатай болно гэсэн үг. За тэгэхээр саний жишээнээр бол гарах чиглэлээр огцсон мэдсэн байна. Энийг хэсэг нь илүү нягтлах ёстой. За цаашлаад мөрдөгч байна. DNS log, firewall log гэх мэт шижигтэй цаг хугацаанууд дээр тухайн үйлдийн илрүүлэх боломжтой логуудыг харна гэсэн. За ингээ хаагаа явж байхад бол зарим тохиолдолд систем рүү амжилтгүй нэвтрэх орлогууд бол үйлдсэн орж ирсэн байгааг мэдэхгүй байсан. Ингээ өөр юм хайж явж байгаад өөр юмнуудыг бас харах боломжтой гэж санаулсан байна. За хэрвээ хостер суурьтай байх юм бол бид нар бол яах нь а хост дээр дараах юмнуудыг хийх юм л те. Процессуудыг харах, трафикуудыг харах нь те. Abnormal activity. За энгийн хэрэглэгч нар бол энгийн юм аа хийш үү. За бид нар өмнө ашиг юм үзчихсэн. Огцом нөгөө нэг эсэ хакер ашигладаг, админууд ашигладаг түлүүдийг огцом ашиглаад ирэх юм бол энэ нөгөө нэг сэжигтэй түл те. Abnormal болно. Хизээч одоо санхүүгийн хүн бол одоо янз бүрийн бидний ашиглах түлүүд ашиглахгүй шүү дээ. Тэгэхээр бид нар энэ бол abnormal хэрэглэгчийн activity байна гэж тодорхойлох юм уу. За тэгээд яг нь логин одоо unauthorized логин хийхсэн тий байж болох нь уу. За мэдэгдэхгүй одоо unexpected тодорхойлчгүй connection тий. Одоо үл ойлгомжгүй connection-ууд байна уу? Хүсэлтүүд ирсэн байна уу? За хамгийн цаашлаад хоосон дээр CPU disk-ийг огцом ашигласан тийм байна уу гэдэг нь харна. За үүн дээр бол бид нар нэг вана камера болно гэдэг чинь бол цаана бол уулна л дисэг CPU гэвэл ачаал ихсгээд ирж байгаа хгүй энгийн хэрэг за систем админ юм энэ төрөлтэй ойрхон ажилтг хүм бол яагаад удаа та гэдэг мэднэ шалгана танихгүй процесс явж ирсэн мэдээд төрөс зогсоох бол яах нь боломжтой байна нэ. За тэгээ энгийн хэрэгчлэл мэдхгүй ингээд яах нь энэ одоо өгтгөн байна. За цаашлаад тухайн энэ хост дээр маань ямар нэгэн түүл суулсан түүлийг өөрчилсөн устгасан гэдгийг бид нэр бүрэн хараад таних боломжтой байна. За тэгээд тухайн энэ тоостойгоор hard code систем дээр ажиллаж байгаа хэсгийг яг нь тодорхойлоход бол дараах юмыг ашиглаж болно гэж байна. Тэгээд hard code бол нэлээд биднэртэй ойрхон ажилладаг хүмүүс байна шүү дээ. За тэгэхээр яг нь hard code нь бид нар байна гэдгийг ашиглах юм бол эдгээр мөн аргыг ашиглана. Шалгана дараа нь болох байх нь автоматаараа эхлэж байгаа програм хангуучдыг бид нар тухайн хостоор харах нь байл та. Тэгэхээр хэрэглэгчийн зүгээс биш автоматар нэгдэж байгаа нөхцөлүүдийг бол нэлээд бас нэгтгэж харах хэрэгтэй. За системийн хоёртын тоолын системийн файлууд кивэн байгааг харах. За системээр скан антивирусээр скан дүн шинжилгээ хийх. Антивирусын бид нар үзсэн карантинг фолдерт байгаа янз бүрийн лог файлуудыг үзэх гэх мэтлийн ах нь алхамуудыг хийж хортоо код байгаа хэсгийг үл яхан тодорхойлох нь. Гэхдээ хортоо кодыг тодорхойлно гэдэг нь маш яривтай ойлголч шүү гэдгийг бол дахин дурдах нь үлээж биш баха. За энэ дээр хэлсэн мэдэ. Хууль бас үйлдэл хийхэд тус файл нь заавал хорт код байх албагүй гэж чинь тийм. Үгүй шүү дээ. Энгийн одоо бид өдөр тутмын ашигладаг юмнууд ашиглаж байна. Тэгээ мэйл дотор хүрээлэлдэг, PDF дотор файл хорт файл хүрээлэлдэг тийм. Тиймээс зарим төлөвлөд зарим тохиолдолд сэжиглэгдэх болох шалтгаан болж болчих юм аа гэдэг. Энгийн хэрэглэдэг төлөвлөд байна. Сэжиглэгдэх болох боломжтой шүү гэж. За жишээ нь болохоор CMD exam байна. А үндсэн директороос өөр газраас дуудаад гэж ажиллах юм бол бид тэгтэж харах нэ гэж. За ингээд арга зүг сонгох гэж одоо орж ирж байна гэсэн.
За арга зүйгүй яах нь олон хэлбэр кейсээсээ хамаард өөрөөр дисик имиж хийж байгаа мó лог файл хийж лог файл дараагаар хийж байгаа мó гэдгээс хамаарат түгээмэл бол аргууд байдаг. Гэвч авч чиг үндсэн хитэн арга байна гэсэн үг. Үндсэн яах нь 6 7 арга байна. За үндсэн 7 арга хэд вэ ингээд нэг бүхэн тайлбарлаа явна. За зарим арга нь болохоор яах нь тухайн өгдлийн төрлөө мэдэж байхад ашиглахдгаар илүү сайн арга байх нь зарим тохиолдолд өгдлийнх нь төрлөө мэдэхгүй орчны мэдээлгүй байхад ашиглахад тустай аргууд ингээд байдаг байна нэ. За үндсэн арга зүй бол яах нь гадаад ресурсыг ашиглах ийм нэг арга байх нь manual inspection буюу гараараа дүн шинжилгээ ийг арга байх нь за тэгээд мэрэгчлэн түүлүүдийг ашиглаж болох нь за өгдлийг сортлох болон фильтрэх арга замаар ажиллах датагаа багасгах ийм арга байх нь статистик дүн шинжилгээ хийх analysis түүлүүд аргуудыг ашиглаж болох нь keyword searching аргыг ашиглаж болох нь за file carving scored carving гэдэг яах нь эн төрлийн аргуудыг бас ашиглаж болох нэ. За ингээд хэлүүлээ үзье. Гадаад нөөцийг ашиглах гэж чинь тэ. За бид нар датагаа цуглуулж гсэн access хийж гсэн одоо дүн шинжилгээ хийхдээ ямар арга ашиглах вэ гэж чинь. За эдгээр 7 арга нэг бүрчлэн явъя гэсэн. За гадаад арга гэдэг бол мэдээж бусад хүний юм түүлийг ашиглах нь байна. За энэ дээр бичнээр бол яах нь. Зарим тохиолдолд л одоо найдваргүй байх боломжтой шүү гэж чинь тэ. Мэдээж одоо яах нь. Зарим мөрдөгчүүд заавал өөрийнхөө гараар хийх гэж болно. Гэвч ийм боломж бас байхгүй гэсэн. Яагаад байхгүй гэхээр цаг хугацаа нөгөө дата нэх байх юм бол бид тэр бүх юм гараараа хийж байхгүй. Тийм учраас автоматжуулалт болон гадны ресурсыг ашиглах нь зүйтэй гэсэн. За, тийм учраас гадны нөөц ашиглах заяа бол бусдаа суралцах нь байна. Бусдын хийсэн юм зааврын дагуу явах нь байна. Бусдаа суралцах нь. За, тэгэхээр бол яг нь үүнд бол мэдэгдэж байгаа дата өгдлийн төрөл дээр ажиллах зохимжтой байна тийм. За энэ үл ойлгомжтой шүү. Энэ төрлийн ажилтны шууд гадаа зорсоос хайч юм уу тийм. Өгдлийн төрлөө мэдэхгүй байх юм бол шууд гадаад аль нэг dedicated resource ажиллах бол бид чадахгүй шүү дээ. Тэгэхээр өгдлийн төрлөө мэдэгдэж байх хэрэгтэй тийм. За тэгээд search engine бол хайдаг юм гисүүдийг ашиглаж болох юм байна. За мэдлэгийн санг ашиглаж болох юм байна. За юу гэдгийг одоо хүмүүс мэдлэгээ хуваалцдаг талбараас асууж болох юм байна. Онлайн формуудаас авах нь асууж болох юм байна. Нэмэлт автоматчсан төрлүүдийг бид ашиглаж болох юм байна. За хамтран ажиллаж гүшүүл эсвэл коллег буюу те хамт ажиллаж байгаа хүмүүсээс бид асууж ингээд тусдам аваад ингээд уршилж болох юм тийм. Тэгэхээр ийм нөхцлүүд байгаа бол бид гадаад хүчин зүйлийг ашигладаг байна гэж ойлгож болох юм л дээ. За жишээ нь болохоор энэ дээр хэдүүлээ яах нь Америкийн дотоодын аюулгүй байдлын яам холбооны мөж орон нутгийн хууль сахиулагчд байгууллагууд стандарт технологийн үндэсний хүрээлэн за компьютертэй холбоотой гэмт хэргийг мөрдөн шалах явцад технологийн үр дүнтэй ашиглах ийм дэмжлэг болох үүднээс Америкийн ийм нэмэлт яах нь ийм сайт байж ээ л да. За NIST гэдэг. За энэ рүү хөгдөд манд билинк тавьсан байгаа орж үзээрэй. За билинг ингээд одоо утгуудыг бол ингээд татхаар ингээд тавьчихсан байдаг юм байна. За энэ дээрээс хэдүүлээ яах вэ гэхээр 3 дахь этгээдийн бэлэн юмнуудыг ашиглах тухай одоо яах чинь гэсэн үг тийм. За энэ бол болохоор бэлэн хашийн утгуудыг агуулчихсан ийм сан байж хэвэн тийм. За ингээ хэдэн гигатраараа ингээ байх нь байж идэг бах нэ. За ингээ бусдын түүлүүдийг ашиглаж болох юм байна тийм. Бусад түүлүүдийг ашиглаад хаш төл утгуудыг гаргаж болж байна. За өөрөө CMD хэсэг нь өөрөө гэсэн хаш утга агуулдаг байх юм тий. За CMD хэсэг нь эндээс өөрөх нь мөн үү биш үү бас ялах шаардлагатай гэдэг гадш болчихгүй юм. За ингээм хамгийн их нэгдүгээр за хоёрдугаар мөн үү сайн нэг сайд ярьчлаа. Америкийн хашийн одоо сан байж байгаа. За хоёр дахь нь болохоор вирус тотал гэдэг юм сайд байж байна. За энэ нь болохоор сэжигтэй файлыг script файлыг бол скан хийж өгөх сэжигтэй URL замыг шалгах гэгмэчлийн ах нь ажлуудыг хийж өгдөг юм байх нь л тийм. За тэгэхээр бүгдийг нь одоо өөрсдөө хийх биш зарим тохиолдолд ийм бухадны 3 дахь этгээд ийм ажиллахыг зөвлөж байна гэсэн. За нэмэлтээр энэ вирус тотал маань яах нь вэ гэхээр тухайн систем дээрээ суулгахаар шууд тухайн файлуудыг анализ хийх түүл суулгад болдог гэсэн санаа. За энэ үл ингээд өөрөө маш олон төвшин шалгалтын тухайн файлыг онлайн зэрэг танд одоо репорт өгнө гэсэн санаа.
За дараа нь болохоор антивирус болох Касперскигийн одоо бас анализ хийдэг нээлттэй их байна. За ингээд бид нөөс ичгтэй файлыг скан хийх, цаашлаад явах нь URL-ийг замуудыг бас скан хийх. За URL зам нь бас нэлээд чухал тий. За ингээд хаа линкүүд нь бид альсан орж үзэхээрээ. За дараагийн үндсэн арга бол гараар хийх болов тий. Manual inspection. Мөрдөгчөөр л гараараа бүх зүйлийг хийх бол бүрэн боломжтой. За энэ бол бага хэмжээний үйлдэл бүрэн боломжтой. За нэг хэдэн мега, за гига дотор ч юм уу. За хэдэн тераа ингээд том болох юм бол бүгдийг нь гараараа хийх гэдэг нь одоо боломжгүй зүйл ч хоёр л да. За их цаг хугацаа алдна тий. Гэхдээ мэдээж гараараа хийх юм бол өөрөө хийж байгаа учраас илүү ихтэй, найдвартай болох нэ. За дараагийн нэг арга нь болохоор мэрэгсэн төрлүүдийг ашиглах тухай байна тий. За төрөл ашиглах нь мэдээж давуу талтай гэсэн үг. Өгдлийн хялбар төслөх тий дата visualization хийх ийм төрлийн дата одоо график тал руу хөрвүүлээд ойлгоход амар болгоно үгэн. Олдсон одоо нотлогоодыг шинжилж өгнө. Хорт кодыг зарим шууд танин. Бид нар хорт кодыг ороол гараар хорт кодтой байна уу бүх одоо механик юм ийг бидний төрлүүд нь хөнгөчүүлж өгнө гэсэн. За файлын метадатаны хялбар харах зэрэг маш олон боломжийг бол яах нь бэрэгсэн төрлийн маань бол өгдөг. За бид нар явж явж байгаад нэг буюу за хаяа бол за заримдаа бол бүгдийн зэрэг ашиглах тохиолдол гарах нь тийм зарим файлд нь гараар хяналтагээ зарим нь яах нь бэрэгсэн төрөл ашиглах явах боломжтой байна. За энэ дээр бол маш нэмэлт дурдсан туршигаа туршаагүй шалгаагүй төрөл ашиглаад ажиллаа болсноо гэж байгаа тийм. Энэ төл сангаа аваад ашигласан чинь ингээд нотлох баримт устгаад аж болохгүй. Тэгэхээр ерөнхийдөө мөрдлөлтөр бол тухайн төлөвийг ажлын орчин дээр заавал практис хийж туршсан байх ёстой. Тэгээд тийм төл ажиглахыг зөвлөдгөө. За дараа нь болохоор өгдлийг фильтрлэх буюу сортлох юм арга байна. Энэ арга нь бол яг нэг хэмжээний өгдлийг бол ажиллах боломжгүй учраас сортлно. За тэгэхээр мөрдөгч нар маань бол цаанаа бол метадатаны өгдлүүдэр ихчлэн ажилладаг. Учираас яг нь бид нар метадатаг фильтрж аваад тэр хөдлөлтөөр яах нь ажиллах боломжтой гэсэн үг. Хэрэггүй датануудыг алгаснаа гэсэн санаа. За тэгээд цаашлаад бол бид нар яах нь specific date буюу онцгой өдрүүдээр нь сортолч болно. Онцгой директороор нь сортолно тий. Директор файлуудаар нь сортолч болох нь файлын нэрээр нь за мөн цаашлаад бүр шинэ чанараар за нээлттэй командын суртах бодож янз бүрийн параметр оошнуудаараа бид нар чин чанараар яах нь сортол ашиглах боломжтой байна нэ. За дараагийн арга бол статистикийн дүн шинжилгээ ашиглах. За энэ бол бас статистикээр өөр шинжилгээ ухаа байна. А тэр шинжилгээ ухааныг ашиглах тухай тий. За энэ арга бол болохоор тухайн мөрдөгч байна. Өгдлийн төрлөө тодорхойлж чадахгүй юу хайхаар мэдхгүй байгаа тохиол ашиглах илүү оновчтой гэж дүгнэж ийн л та. За дус аргаар бол одоо хүний олж чадахгүй мэдгэд хэцүү боломжгүй хэв шинж чанар батерн тий тэн нөхцлүүдийг гаргаж ирдэг гэсэн. Одоо дата компэр хийх судалгааны олон харьцуулалтын аргуудыг ашиглаад ч юм уу тий статистикийн олон аргууд байдаг тий төврийн арга гэх мэт. За тэгэхээр яг нь олон аргуудыг нийлүүлсэн ч юм уу ийм аргуудыг нэгтгэсэн нөхцлүүдийг ашиглаад явах нь тод өгдлүүд явал илүү одоо тодорхой болж гаргаж ирнэ. За тэгэхээр за бейслайна мэдхгүй байгаа нөхдүүд бол энийг одоо ашиглахад бас тохиомжтой гэж тий. Үний үндсэн шин чанар нь ямар хуу байсан, үндсэн трафик нь ямар байсан ээ. Хэвэн биш байгааг мэдхгүй тохиолдолд энийг ашиглах нь зүгөө гэж. За жишээ нь болохоор мөрдөж маш их их хэмжээний сервер лог файл дээр дүүр шинжилгээ хийж дээ. Сервер лог файл гэдэг бол одоо маш их за Apache бол бүр тий, web service суртаа бол ихтэй цөөхөн өгдөг. Хүсэлт болгонд лог үлдэн. Тэгэхээр тэр бүгд нь хадгалахгүй гэхээр өөр policy rule яриа авчнаа. А гисэн хэдий болох бид нар бол яах нь вэ? Лог файлыг ажиллах шаардлага гардаг. За тэгэхээр мөрдөгч байна л лог analysis төлөвүүдийг ашиглах боломжтой. А гэхдээ яах нь бид нар статистик ийм аргын төлөвүүдийг ашиглах боломжтой байна. За энэ болохоор өгдлийг автоматар задлан шинжилж байршлыг хайх индекс дугаараар математик статистикийн аргуудыг ашиглаад summarize хийх тэгээд нэгтгэж харуулах график байдлаар төрсөлч үздэг байх нэ гэсэн санаа. За тэгээ статистикаар дүн шинжилгээгээ гараад ирэх юм бол бид нар тэр яах нь вэ? Ерөнхий паттерн зураглал маань
дата маань гараад ирдэг гэсэн санаа. Түүндээс бид нар хараад аа ийм юм болоод өнгөрсөн юм байна гэх юм. Толгуур чарх нь л тээ. За эндээс хэдүүл ганц нэг жишээ авч үзье. За Samwell гэдэг ийм commercial tool байна. Яг гоч оныг тралыг бас ойд нь сонирхож үзээрэй. Analytic monitor alert system юм хийдэг ийм tool байна. За энэ үл яхна ингээд summarize graph tool төр харуулчихжээ шүү дээ. Ямар хуудсыг илүү үзээд байгаа те хаанаас хандаад байгаа гих мэдлэн олон төрлийн юмыг харуулах нэ. За энэ жишээн дээр бол Apache log файлын status graph-ийг харуулж өгч шүү дээ. За web service-ийн хаан Apache-ийн log файлуудыг харж байна гэсэн санаа. За энэ төрлийг бол ингээ харагдах нэ. За p хуудсыг үзэлтийн зочингууд байх нь те. За mobile-аас юм уу мэддэхгүй төхрөөс хандж байгаа юм уу гих мэдлэн харах боломжтой. За цаашдаа log file analyzer гэдэг байж гэн. За энэ болохоор яах нь вэхээр бүх төрлийн бас логуудыг бол харах нэ гэсэн үг. За оюутнуудаас дахиад нэг асуулт асууя. За энэ дэр Google Pod Crawl гэж байна. Энэ яадаг нөхөр үлээ? За Google Pod Crawl-ыг туцтай тайлбарлаж өгөх хэрэгтэй байна уу? За нэг оноо индексийг юу ер нь бол search хийхээс яг нууж өгдөг гэж санагдаад robots.txt text нөгөө тэр хэсэг рүү хандуулахгүй л гэж нууж өгдөг санагдаад байна. Айлгой байлаа. За ерөнхийдөө гол Google Pod Crawl-ийн үндсэн зорилго нь юу байдг үл төлтрөө? Ер нь ямар зорилготой? Яг үндсэн нь тэрийн зөвхөн сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан энэ үг SEO гэдэг нь ямар юу гэсэн үг лээ хөтлөө тээ. Search engine юу гэдэг вэ? Автоматж болчихжээ. Тэгэхээр за төгөлдөр ерөнхийдөө бол аюулгүй байдлаас нь ярьчлаа. Google-ийн pod-ыг ийш оруулах юм оруулахгүй юм гээд. Тухайн байгууллагын policy-г асуумаар нь тийм ээ. За тэгэхээр Google-ийн энэ мөлхөгчийн pod болохоор яадаг вэ гэхээр байнга ингээд web хуудас болгоны шинжээр авч идэг тийм ээ. Орж ирээд хараад за үндсэн зорилго нь юу вэ гэхээр тухайн өөр хайдаг нөхөр шүү дээ. Тэгэхээр яах нь вэ? Хэрэглэж ороод хайхад сантаа болцсон байна шүү. Энд ийм байсан гэдэг. Тийм учраас search engine энэ нөхөр үл ингээ баян явж яддаг байна. Тэгэхээр аюулгүй байдлын үүднээс танай хуудас их ингээл ийм үзэл их байх юм бол Google нөхдүүд сайн үзэж чинь үзэж байгаа юм бол нөгөө талаараа аюулгүй байдлын policy зөрчихгүй байх юм бол нөгөө талаараа яах нь вэ? Хаалтын илэрч маань дээш чинь гэсэн үг тийм. За тэгээ энэ нөхөр үл яах нь вэ? Рутээс ороод энэ шитмэлийг үл хэдэн удаа үтсэн байх нь ч тийм ингээ үзээ яваадсан байх нь шүү дээ. За энэ үл одоо цаанаа яах нь вэ? Автомат ропод ажиллаад түүл ажил явуулчихдаг гэсэн санаа. За тэгэхээр байгууллагын policy хамаарат ерөнхийдөө өхин байгууллагууд Google дээр илэрч сайн байхыг хүсдэг. Тийм бол бас энэ Google автоматжуулалтын хайлтын илэрчээр ажилладаг юмнууд байна. За хэдүүлээ бол аюулгүй байдал талаас нь энэ pod орж ирээд юу хийгээд байна тий. За podтой өөр ойрхон ижил төрлийн халдлагууд ирэх юм бол яах вэ? Нууц хайхан байл үгээд төгөлрийн ярьснаар бол бас юм хийж болох нэ. За. За мөн веблог эксперт гэж байж байгаа юм байна. Ямар хуудсыг юу үзээд байгаа те ингээд график хэлбэрээр үзүүлчих болох юм. За SolarWinds-ийнх нь байна. SolarWinds-ийнх нь бол нэлээд сайн түлхтэй том юм компани байж байгаа. За Mobicom-ийнх нь бол бас зарим нэг түлхийг ашигладаг. За энэ бол болохоор маш төрлийн сайхан олон төрлийн харуулдаг л да. За энэ дээр хиний баг ямар хичээл төр үлээ? Ганцоочин баг судалгаа хийжсэн тий. Яала ганцоочоо. За цаашлаад өөр төрлийн нэг бүсэд төл байна. AWS тийгээд энэ л одоо өөр төрлийн бахна ээ. За энэ үлдсэн байна. За маш олон төрлийн түлүүд байх юм байна. За энэ бол веблог storming гээд за Windows IIS веб сервер, Apache серверүүдийн яах нь болон Nginx-ийн веб сервисүүдийн логуудыг ингэж харах юм түл байна. За дараагийн арга болох K-search, keyword search гэж нэг түлхүүр рүүгээр хайлт их датан дотор. Энэ болохоор string search гэж байгаа тийм бид нар тусгай түлхүүр өгөөдэй цолосоо хөтлөөр анализ сэрч. Ийм боломжоор тоноглосон түлхүүрүүд бол бас цөөнгүү байдаг. Их хвчлэг нь одоо яах нь
үнтэй төлөвд байх боломжтой гэж байна. За энэ дээр бол байж шээ drug буюу hard drug мансуулах бодис хүчирхийлэл terrorism бод гэсэн юм бүлгүүр үгээр яах нь тухайн прожектерээс хайж болох нь л тээ. За энийг бол одд манд линкээр нь орж үзээрэй. За мөн яах нь тэгэхээр энэ арга маань болохоор мөрдөгч нь өөрөө keyword list үүсгээд үгнүүдээ бичээд магадгүй тухайн хэрэгтэй болоод хүний нэр, утасны дугаар, байршил за ашиглаж болох үгнүүдийг бид нар яах нь. Энэ дотроо бол хайлт хийх боломжтой байна. За жишээ нь keyword list text файлыг ашиглаад email дотроос, Microsoft-ийн document дотроос гих мэт хайлт хийх боломжтой байна. Байна. За бид нар өмнөх Linux дээр нэг нөхө яах нь хард тамиг Polopy файл дээр л байсан. Гэхдээ тэрэн дээр analyze хийгээд search хийж явж исэн. Яг энэ аргыг ашиглаж исэн гэж санаж байгаа хаа. За ингээд мөн яах вэ? Энэ аргаар бид нар дискний хуваарлагдаагүй зай, slack space гих мэт газруудаас бас хайлт хийх бүрэн боломжтой байна. Түлийнхаа чадамжаас хамаарат гэсэн үг. За ан located зай гэдэг нь болохоор файл устсан бичих эрхтэй гэсэн санааг бид нар хэлдэг шүү дээ. За slack space бол бид нар мэднэ. Өгдлийн энэ location-ийн хэсэг болон бичигдэж байгаа өгдлийн төгсгөлийн хоорондын зай шүү дээ, тийм ээ. За энэ зайг мөн болохоор RAM заримдаа бол RAM контент хадгалах зорилгоор заримдаа ашигладаг. Гэхдээ өөр контент бол дунд бичигддэггүй шүү дээ. Тэгэхээр slack space-ийн зайд үлдсэн байгаа өмнөх өгдлийн өгдлүүд тэрэн дээр байж байгаа. Тэрэн дээрээс нь хамаарад бид нар яах нь өмнө байсан файлуудыг сэргийг авах боломжтой байдаг аа гэж үзье. За энэ төрөл дээр бол бид нар яах нь in case FTK, Sluice Kit гэх мэтчлэн ахна уу? Түлүүдээ бол ашиглах боломжтой байна ээ. За, цөөлөд төсөглийн арга болох яхна уу? Файлыг сэргээх File Carving, Record Carving, Carving гэсэн ийм арга ашиглаж болох нь. За, энэ нь болохоор бол File Carving гэдэг нь болохоор өгдлийн файлын дотроос өгдлийг одоо яхна уу? Хуж гаргаж аваад бүтээх гэсэн санаа л байна. За жишээ нь бол одоо файлын эхний хэдэн байтаас бол бид нэг чухал мэдээллийг сигнатур руу авч уншдаг тийм. За энэ бол JPEG файлын төрөл байна. За зарим файл нь header болон footer хэсгээс тогтдог. Тэгээд яах нь вэ? Эдгээр хэсгүүдээс бид нэр файл карын аргаар бид нэр тухайн өгдлийг тодорхойлох, шин чанарыг олох гэх мэтлэн аргууд бол байдаг байх нэ. За тэгээд файлын сигнатурыг бол ингээд phrase хуудсан дээр оруулсан байна. За үүнийг бол мэдчихэж байгаа хаа. За ер нь гэхдээ ямар ч файлын эхний 10 байтн дээр нь олон чухал мэдээлэл агуулт юм байна л та. За ихэнх forensic tool-ууд маань яах нь эхний энийг үл хийж чаддаг байх нь файлыг яах нь carry хийх тийм файл доторх файлын string x утгуудыг уншиж чаддаг байна гэсэн санаа. За нээлттэй ихэсгэл foremost гэдэг юм байна. За энэ аргаар бол файлын өргөтгөл нь ямар байсан буюу энэ signature-аас нь харчих нь байна. Файлын нэр нь ямар байсыг олж болох нь байна. За файлын идэвхтэй болон устгасан гих мэт өгдлүүдийг ахаа бид нар олж авах боломжтой байна. За энэ арга бол файлыг сэргээхд бас нэлээд чухал арга байна гэсэн үг. За foremost гэдэг төгөл маань энэ байна. За өнөөдөр л яг жоохон урт болчлоо. Тэгээд хэдүүлээд дараалаад видеалтаа учраас багш нь яриад тэгээд дуусчихъя да. Одоо жоохон яарвчлаа тий. За foremost-ыг бол ойд нь ашиглах нь. Ер нь бол файл гэдэг нь өөрөө бол яах нь ийм бүтцлэгдсэн хэсэг юм байна шүү дээ. Хэрэг судалтаа толгой хэсэгтэй, төгсгөл хэсэгтэй, дундаа ямар одоо нууцлын ямар хэсгүүдтэй ингэж ч юм уу тий. Тэгэхээр файл болгох нь бүтцийг бид нар мэдчих ёстой шүү. За энэ дээр бас юм байна. Size-ийн заах нь, төрлийн заах нь тий. Time-ын энд байж ах нь, size-ын энд байж ах нь гэх мэт хэлэн харах боломжтой. За хамгийн төгсгөлийн арга гасан үр дүнг одоо дүгнэх гэж байна. За гэх мэтлэн аргуудаа ашигласаар ямар ч байсан үр дүнд хүрэлээ. Сайн уу хамаагүй лээ. За ямар ч үр дүнд хүрсэн. За тэгэхээр бид нар гарсан үр дүнгээ дүгнэх ёстой гэсэн үг. За тэгэхэд энэ хэсгийн судалж дүн шинжилгээ хийсэн ажлын үр дүнгийг дүгнэ. За үр дүнтэй ажил болсноо үр дүнгүй ажил болсноо гэдэг бол дараах хоёр аргаар бас арга байна. За арга зүгээр болчихсоо өөрийнхөө санаанаас бас тохиож болохгүй арга зүг ашиглаа явах нь зөвөө. За нэгдүгээрс бол бүх процесс дотор үе шат болох нь дүгнэх боломжтой гэж байна. За нэг ашигтал нэг одоо дид процесс дотор нэг процессыг дүгнээ дүгнэж явах тийм. Маш олон процессыг дүгнээд нийл олон процессын дүгнэлт тухайн ажлыг дүгнэх боломжтой.
За эсвэл нөгөөх нь болохоор бүх ажлыг хийд дуусаад хамгийн төгсгөл дүгнэх боломжтой. Ийм хоёр дүгнэх арга байх нь л тийм. За тэгэхээр бол яах нь вэ? А дүгнэл гэдэг нь өөрөө бол анх нөгөө нь тодорхойлж ирсэн, дэвшүүлж ирсэн зорилтуудтай уялдуулах нь шүү дээ. За иймд А зорилт дэвшүүлс, А зорилт бийсэн үү? Бийсэн бол чек тийм. Билэг бол X ч юм уу. Ингээ явах нь шүү дээ. Зорилтуудтайгаа одоо яах нь вэ? Мач хийх нь вэ тийм. За тэгэхээр ер нь бол яах нь вэ? Өгдөл хэсэглэл арга зүйтэй танилцах нь гэж байна тийм. Өгдлийн одоо яах нь вэ? Эдгээр арга зүйг ер нь бол сайн ашиглах нь бол сайн мөрдөгч байх нэг шинжээ гэж. Ерхидөө тэгээ сайн арга мөрдөгч бол ямар нэг гэсэн өөр нэгэн дадал болсон арга зүйтэй болно тийм. Ийм кейс дээр ийм арга зүй бол сайн байдаг гэдэг. Өөр өөрөс гэсэн арга зүйтэй болно гэсэн. Тэгэхээр сайн арга зүй гэхлээр бид нар бол ойлгох нь маш зүг бахнэ. За жишээ нь учир нь бол арга зүй гэдэг бол бүтэн агуулга юм ааж шүү дээ. Бүтэн зургаар нь юм харах боломжийг олгодог. Тэгэхгүй арга зүйгээр явахгүй ингээд тухайн огш акшнда өөрөөр шийдвэр гаргах юм бол эцсийн үр дүнгээ тийч арга зүйгүй ингээд цаг өрсөн процесс болох гэдэг байдаг учраас бүхий л юм дээр тийм арга зүйтэй үзэх нь бол илүү үр дүн нааштай гардаг байна. За жишээлбэл ихэнх мөрдөгч нар яах вэ? Өгдлөө тодорхойлохгүй шууд эхэлдэг. Тэ? Ашиглаж байгаа түүлээ тодорхойлохгүй шууд ашигладаг. Энэ нь болохоор яах нь вэ? Цаг өрсөн ажил болох магадaltaй байна. За ингээд асуулт орох. За асуултын хэсэг бол орхиё. Ингээд ойд нь өөртөөс асуучаараа. Дүн шинжилгээ хийгээд авцад хамгийн хэцүү нь ямар ойлгомж үүсэх юм байсан бэ? Байсан бол ахаад бичлэгээс үзээрэй. За нийтлэг инкодын дөрвөн аргыг олж мэдгийчин тий. За өөр офисын менежер маргааш над руу шуудангаа classic image явуулах юм байна. Тус файлыг болох файл дээр зохицсон файлыг сэргийг даалгавар өгсөн юм байна. За classic image ирэхээс өмнө та ямар ямар утга нөгөө нь асуух ёстой гэх мэтлэн асуулт байжээ. За тэгэл арга зүй гэдэг нь бүтэн агуулга юм аа гэж хэлсэн байна. За ингээд нэмэлт reference хайгуудыг орч хагаар үзээрэй. За ингээд өнөөдрийн лекцээ бол дуусгая. За ингээд оюутнууд маань юу ягараа? Цаг өнгөрсөн учраас шууд бидаалтаа гэсэх үү орё. Ирцээ өгчөөрэй. За асуух асуулт байна. Үнэхээр саяны хэсгээс асуулт өгсөн алах уу? За шууд тэгвэл юуруу орлоо шүү. Асуулт алах уу гэж. За за за. Бидаалт руу орё. Бидаалтын хэсэг рүү орё. Тэгвэл. За нэгдүгээр баг презентацийн тавих уу? Ямар баг хийх юм байна лээ? Улан сувд нэм самбу ундрах хоёр гэсэн мөө. За. За нэгдүгээр багийнхан презентацийн яг шууд шийдлээр эхэлж байхгүй дөө. За агшин тэгвэл танилцуулаад хаа. Хулан сууд ундрах хоёр нэм самбуу гэсэн дөрвөн ойтон байгаа юм байна. За би болохоор тухайн номынхоо бүлгийг харж байгаа хуудсын тоонд хамаарад хуваачихсан байгаа шүү. Тэгээд чалмачлал ерөөхдөө тэнцвэрчүүлэх зорилготой гэсэн. Тэгэхээр бол судлахгүй баха. За эдний баг маань болохоор type of computer based investigation гэж нэ. За ийм сэдвээр яах нь номын бүлгээс судалсан уншсан зүйлсүүдэд ихтгэл тавих юм байна. За шууд эхэлж эхэлье. За манай баг болохоор бүлэг 1 буюу компьютер суурилсан мөрдөн бацалтын хэлбэрүүдийн тухай ярина. За энэ хичээлийн одоо би манай бүлгийн агуулга нь болохоор компьютер суурилсан мөрдөн бацалтын ялгаа, эрүүгийн мөрдөн бацалт, компани мөрдөн бацалт гэсэн гурван үндсэн бүлгийг авч үзэж байгаа. За 21-р зууны одоо бидний амьдрал одоо дижитал амьдрал нь одоо бидний хэрэгцээ сонирхол байршилгээд бүхэл зүйлс нь цахим орчинд тэмдэглэгдэж үлдсэн байгаа. А тиймээс орчин үеийн мөрдөгч хүн нь компьютер суурилсан одоо мөрдөн бацалтын талаар тодорхой хэмжээний мэдлэгтэй байх хэрэгтэй. А за компьютер суурилсан мөрдөн бацалтын ялгаа нь гэх юм бол одоо энэ намаараа
энэ ном нь дижитал шүүх эмнэлгийн анхан шатны мэдлэгтэй болохоор ерөнхийдөө чиглэлэгдэж байгаа. Тэгээд дижитал шүүх эмнэлэг гэж юу вэ гэдэг тэгэнгүүт одоо шүү гэсэн нэр тавьян компьютерийн шүүх эмнэлгийн ижил батгтай үг байсан боловч одоо хадгалах чадвартай төхөөрөмжүүдийг ерөнхийдөө багтаасан байгаа. За альч нэр томыг одоо ашиглаж байгаа хамаагүй тоо үгдлийн бүрэн бүтэн байдлыг нь хадгалах, тодорхойлох, тэгээд шалгах, цуглуулах, дүн шинжилгээ хийх гэх мэт зорилтуудыг тавьсан байдаг. А дижитал нотлох баримтаар хөтчийн төхөнтөх одоо буруутагдж байгаа Google хайл, тэгээд субъект, одоо хамтлагчийн хооронд ялтлагдсан мэйл, файл системд байгаа хувь бус зургууд гэх мэт зүйлс орно. За цахим гэмт хэрэг гэж юу вэ гэж бас орсон байна. За энэ нь болохоор одоо хүн бүр хөдөлгөөнт төхөөрөмжүүд ашиглаж байгаа. За заримдаа олон тооны хөдөлгөөнт төхөөрөмж буюу одоо зөөврийн компьютер, ширээний компьютер, гар утас, таблет одоо зэргийг өргө ашиглаж байгаа. Эдгээр бүх их сурвалжууд нь одоо мөрдөн байцаалттай холбоотой нэлээд их хэмжээний мэдээллийг хадгалах чадвартай байдаг. А тэгээд 21-р зуунд баг ямар ч гэмт хэрэг тоо хэлбэрээр хадгалагдсан нотлох баримттай байж болдог. За тэгээд одоо хин нэгэн компьютер ашиглан гэмт хэрэг үлдэх хэрэгсэл болгон одоо мэйл илгээх, залилж, мэхлэх тэгээ хакердах, байгууллагын тагнуул, одоо хувь бус зураг хөдөлгөх гэх мэт гэмт хэрэгүүд нь алнаар гарсан байна. Хэсэг нь болохоор эрүүгийн мөрдөн байцаалтын хэсэг гэж орсон байгаа. Үлгэн. За тэгэхээр энэ хэсэг дээрээ яг мөрдөн байцаалтанд оролцох одоо мөрдөн байцаалтыг явуулах ажилтнуудаа болохоор 3 хэсэг болгож 3-4 болгож авсан байгаа. Эхнийх нь болохоор first responder, мөн investigators, crime scene technicians гэсэн 3 төрлөөр авч үзсэн байгаа. За энэ дотор тавья. За эхний хариуцагч нь болохоор тухайн нөхцөл байдал хамгийн түрүүнд ирж тусалцаа үзүүлэх хэрэг үзүүлдэг мэрэгчл. Яг мэрэгчлийн суурь хүн багстай. Тэр нь болохоор яг үнц өргөн мөрдөн байцаагчийг ирэх хүртэл хохирогч буюу халдлагад өртсөн болцшгүй бай. Гэрч буюу тухайн хэргийн нотлох баримт тухайн хэрэгт яг хэргийг нотлох хүн болон субъект буюу гэмт хэрэг үүлдсэн үүлдэхийг завдсан сэжигтнүүдийг тодорхойлж яг энэ гурван нөхцлөө энэ гурван хүмүүс болон яг баримт нотлоануудыг цуглуулад хэргийн газарт хяналт тавиад яг тухайн одоо маш замраагүй байгаа хэргийн газараа яг мөрдөгчийг ирэх хүртэл хяналтанд авах үүрэгтэй гэдэг байгаа. За дараах нь болохоор мөрдөн байцаагч гэсэн хүн байна. Энэ нь болохоор яг анхны first responder-тэй холбогдож ажилладаг хүн байгаа. Мөрдөн байцаагч нь хэргийн газрыг хариуцаж аваад бүх үйл ажиллагааг удирдан чиглүүлнэ. Мөн багийн бусад гишүүдэд мөрдөн байцаалтын ажиллагааг явуулахад нотлох баримтыг хураахтай холбоотой баримт бичиг бүрдүүлж өгнө. Энэ нь болохоор нөгөө нотлох баримтыг шүүхээс авах боломжтой зарлан дуудах хуудас гэх мэтийг прокуратурт ярилцаж авч өгдөг байгаа. За дараагийн нь болохоор хэргийн газрын техникч буюу энэ нотлох баримт цуглуулах чиглэлээр мэрэгсэн сургалттай хүн буюу хэргийн газрын шинжээч гэж үздэн. За тэгээ хэргийн газрын техникчийн гол үүрэг нь болохоор нотлох баримтыг хадгалах, цуглуулах, цагдаа ойрох ажлыг эхлүүлэх байгаа. Тэгээд компьютерийн системийн санахыг олж авах болон хадгалах төхөөрөмжүүдийн шүүлтүүрийг бий болох, серверээс лог, файлуудын лог шүүлтүүрийг бий болох зэрэг үйл ажиллагаануудыг хийх боломжтой. Ер нь бол бидний яг голчлон нөгөө явагдчихж байгаа хүн гэсэн үг ажилтан. Тэгээд үүнээр гарч болох эрүү эрэг дээр гарч болох зарим нөгөө цахим гэмт хэрэгүүдийн талаар үзэж байна. Энд нь болохоор elegant images буюу хууль бус зураг байгаа. Яг энэ хууль бус гэдэг агуулга нь болохоор тухайн улсын хууль эрх зүйн орчноос хамааран яг хууль бус уу ямар зүйлийг хууль бус дүрс гэх юм бэ гэдгийг тодорхойлж өгнө.
тэгээс нэг уулс уусаар бактери ялгаатай өөр бай боломжтой гэж байгаа. За тэгээд тухайн нөхцөл болохоор энэ яг цахим орчны агуулж байгаа болохоор имейл цуурсан харилцаа холбоогоор дамжуулан хууль бус зургийг авах боломжтой. Мөн мэдээний бүлгүүд буюу нэрс групп бол ансинет яг ашиглан хууль бус зургийг дамжуулах боломжтой. Мөн peer to peer файл хуваалцах аргыг ашиглан хууль бус зургуудыг бусдад хуваалцах боломжтой гэж бодож байгаа. Жишээ гэх юм бол хууль бус зургуудын жишээ гэх юм бол яг нөгөө нэг зохиогч ерхий хүмжтэй файлууд байдаг. Тэдгэрийг одоо жишээ нь хүмүүс өөрсдөө авангуудаа имейлэрээ шууд цахим шуудангаараа би бинлүгөө ураал хагийн явуулагч юм уу линк нь явуулаад тэгээд дамжуулах боломжтой. Эсвэл peer to peer гэхээр одоо сервер болон клиент харилцаатай тогтоод би биндээ дамжуулах боломжтой. Мөн одоо нөгөө world wide web чамаа илүү өргөн дэлгэрсэн байгаа. Тэгэхээр мэдээний бүлгүүд буюу одоо тухайн веб пэйжүүд дээр өөрсдийнхөө тийм мэдээллүүдийг хууль бус мэдээллүүдийг байршуулад бусдад түгэх боломжтой гэдэг байгаа. За дараагийн гэмт хэрэг нь болох юм бол crime of the stalking гэж байгаа. Stalking гэмт хэрэг нь болохоор мөрдөн мөшгөх одоо хүний нөгөө халдшгүй байдал халдах. Тиймэрхүү гэмт хэрэгүүд гэж үзэж байгаа. За тэгээд тухайн нөхцөлд болохоор яг гэмт хэрэгтнүүд нь тухайн хохирогчийн хуучин танилуд байдаг гэж ихэнхдээ тохиолдож байдаг. За тэгэхээр мөрдөн байцаагч нь мөрдөн байцаалтыг эхлүүлэх юм бол дижитал нотлох баримтын шүүхээс үндсэлтэй хуулбарыг авах хэрэгтэй байдаг. Энэ нь болохоор яг тухайн шүүгчээр баталгаажуулсан байдалд авах хэрэгтэй. Энэ нь тоон нотлох баримтыг хадгалах гинжин холбоог илэрч мөрдөн байцаалтын эхлэл болно. За тэгэхээр юунаас мөрдөн байцаалт яг үндсэн одоо баримт нотлох бичиг болохоор шүүхээс яг баталгаажуулсан хэлбэрээр авах хэрэгтэй байдаг. Мөн яг энэ мөрдөн мөшгөх гэмт хэрэг дээр болохоор тухайн хэргийн хохирогчийн яриан дээр голчлон үндслэн хэргийг мөрддөг байгаа. За дараагийн гол бас хэрэг нь ихлээр гэмт хэргийн хуйлдаан гэсэн. Хуйлдааны гэмт хэрэг гэсэн. Гэмт хэрэг байна. За хоёр фа түүнээс дээш хүн хууль бус үйлдэл хийхээр тохиролцсон үед энэ нь хуйлдаан болно. Мөн гэмт хэрэг үйлдэл чиглүүлсэн хэрэг болно. Энэ нь болохоор нэг гэмт хэргийн захиалга өгөөд мөн нэг нь болохоор гэмт хэргийн захиалга өгөөд нөгөөх нь гэмт хэргийг гүйтгэсэн нөхцөлд энэ нь болохоор хуйлдааны гэмт хэрэгт ордог. Жишээ гэх юм бол одоо жишээ нь эхнэр нь нөхрөө алхаар алуурчин захиалагч юм уу одоо тэрийг болохоор яг бодит нөгөө нотлох баримт гэрч байхгүй ч гэсэндэ дижитал нотлох баримт буюу имейл болон тэр хоёрын хоорондын харилцан шууд хоорондын цахимаар харилцан шуудан тэр хоёрын хоорондын зурвасууд гэх мэтлэн дээр үндэслэн хэргийг илрүүлэх боломжтой байдаг байгаа. За. Дараагийн сэдэв нь компанийн мөрдөн байцаалт гэсэн сэдэв байна. Тэгэхээр корпоратив дижитал шүүхийн мөрдөн байцаагч нь залилан мэхлэх хурамчаар үйлдэг компани бодлого журам зөрчих аж ахуйн нэгжийн тагнуул хийх эсвэл ажилтны оюуны өмчийг хулгайлах эсвэл корпоратив хорлохыг оролдож байгаа хэрэгүүдийг мөрддөг. Байгуулгын аюул занал хэлэлт, ажилтны ёс зүйгүй байдал, байгууллагын тагнуул, дотоод аюулгүй байдал зэрэг багтдаг. За ажилтны ёс зүйгүй байдалд нь ажилтны хөдөлмөрийн нөхцөлийн хувьд тэд байгууллагын хаан гаргасан бодлогыг дагаж мөрдөх ёстой. За ерөнхийдөө ажил олгогчид нь ажилтны гарын авлагатай байдаг бөгөөд ямар нэгэн зан үйлийг хөлөө зөвшөөрч болох алиг нь хөлөө зөвшөөрч болохгүйг зааж өгсөн багт бодлого журамтай байдаг. Нөгөө зан үйл гээд байгаа нөгөө бодлого журмын дагуу хийж байгаа үйлдэлүүдийг хэлж байгаа. Бодлого нь тухайн байгууллагын тодорхой асуудлыг шийдвэрлэх нь бөгөөд шийдвэрлэх
хэрэгцэн мэдэгдэл бөгөөд журам нь бодлогын зорилгыг хэрхэн биелүүлэхтэй холбоотой тодорхой зааварчлах юм аа. Байгууллагын тагнуул нь корпорацийн орчин том жижиг ямар ч хамаагүй байгууллагын талаар дэлхийн нийтэд хуваалцахыг хүсэхгүй байгаа нь онцлог шинж чанарууд байдаг. Тэгээ корпорацийн тагнуулын нэг байгууллага арилжааны болон санхүүгийн ашиг олох зорилгоор нөгөө байгууллага нь тагнадаг гэж тодорхойлдог. Тэгээ нөгөө байгууллагын тагнуул их боломжтой үйл ажиллагаанууд нь аюулгүй байдал, хакерүүд, нийгмийн инженерчлэл. Нөгөө дотоод аюулгүй байдал нь байгууллагын хадлагыг зөвхөн гаднаас үүсгэнэ гэж үзэх боломжгүй бөгөөд дотоод аюулгүй аюул занал хэлэл нь байгууллагын хүрээнд маш том аюул занал болдог. Мөн аюулыг дотоороос нь бууруулахын тулд дотоод эмзэг байдлыг үнэлэх ёстой. Дотоод халдлагыг хэвчлэн хэн хийдэг вэ гэдгээр ажиллаж байгаа эсвэл өрт өмнө ажиллаж байсан хүмүүс байдаг. Энэ нь тэд ажилласаа гарсан ч гэсэн итгэмжлээ ашиглан нөгөө баталгаажуулах мэдээлэл нэвтрэх боломжтой гэсэн үг юм. Дотоод занал хэлэлт хэн холбогдож болох вэ гэдгээр гүйцэтгэх ажилтнууд, захирлууд, өгөгдөл нэвтрэх эрх бүхий ажилтнууд нөгөө мэдээлэл их сурвалжууд тэгээд тодорхойлох шаардлагатай бол дараах зүйлсийг нөгөө шалгах хэрэгтэй. Компаниас гарсан зөөврийн компьютер, компаниас гаргасан таблетууд, гар утас, нөгөө хөдөлгөөн төхөөрөмж, аливаа үйлэн дансны хандлтууд. Тэгээд ажилтан ажиллаас халдагдах өргөтлөө өгсөн эсвэл байгууллага ажилтныг ажиллаас халдах шийдвэр гаргасан бол мэдээлэл цуглуулах үйл явцтай байдаг. Тэгээд анхаарал татсан баярлаа. За. За, компьютер сурсан. Хэд тоо компьютер сурсан те? Ямар нэгэн гэм тэргүүд байж болох байх тухай ялла. За, асуух асуулт байна хөөгдөө те. Нэгдүгээр багаас асуух асуулт. За би нэг хитэй асуулт асууя. За, хуульч өрчиж peer to peer application ашиглаж байгаа юу одоо та хэд байна? За, саяны слайдар гарсан хуульч өрчөө тэр image хуульч өрчөө явж гин үү? Peer to peer application юм татж гин үү? Үгүй. За, зөрчиж байгаа оюутан байна уу? Ер нь ихэнх нь торент ашиглаж байгаа юм чинь. Ихэнх нь жоохоо тэгээ ер нь торент ашиглаж байгаа юм чинь тэгээд зөрчижл байгаа л хэл та. Аа тийм зөрчижл байгаа тий. За зөрчиж байгаа шүү бүгдээрээ. Фич гэсэнтэй. Заримдаа кино маань оо тийм хүн төр татдаг. Аа босод програм ангаж ч юм уу татдаг тий. Энэ бол хууль бос. Гэхдээ Монголд одоохондоо хуулийнх нь орчин тодорхой болоог учраас Монголд байгаа учраас бид нар ер нь гэмт хэрэг хаана үйлс тэр газар хуулиар ерөөхдөө зохион байгуулагддаг шүү дээ. Тэгэхээр манайхан бол аюу хуулийн орчин аюу хаа хууль биш гэж үзэх юм байна. За дараагийн асуулт. За тэр ихнэр нөхрийн жишээн дээр тий. За ер нь бол одоо захим орчин ашиглаад маш ихнэр нөхрийн хооронд ээж хүүхдтэй ч юм уу тий маш олон төрлийн үйлдэлүүд бол гардагаа. Тийм учраас бол яах нь вэ? Одоо ялангуяа Монголд маань энэ орчин өндөр хөгжиж байгаа учраас энд чиглэлийн хуулийн сайжрах энэ чиглэлийн бас мөрдөгч энэ талын мэдээлэлгүй хөдөлгөх болох хэвчих үү? За дараад нэг асуух асуулт нь болохоор байгууллагын тагнуул гэж юм хэдэг хин бэ? Тэг мал дартаа жишээ байна уу? Монгол тийм кейс байсан болов юу гэж бодож байна? Аа тухайн номон дээр бол зөвхөн нөгөө нэг Америкт болсон явдлуудын талаар дандаа дэлгэрэнгүй бичсэн. Яг байгууллагын тагнуул дээр бол жишээ үндсэндээ бас яг байхгүй саянаш нөгөө нэг ийм юм тэр гарсан энэ тэрэг. Байгууллагын тагнуул нь болохоор яг дотроос нөгөө одоо яг байгууллага дотроос халдах боломжтой жишээ нь одоо нөгөө аюулгүй байдалд халдах боломжтой хакерууд тэгээд сошиал инженеринг ашиглаад дотроос нөгөө фишинг халдлага мулцаг хийгээд төвөр нэвтрэх боломжтой л гэж үзсэн болохоос яг тэрнээр бол бодит жишээ авагдаагүй байгаа.
За ерөнхийдөө ойдтууд нь судалж байхдаа бүтээлч байдлаар судлах хэрэгтэй. Тэгээд байгуулын тагнуулын алдартай жишээ ч юм уу тийм. Ингээд илтгэлээ тавьж байхдаа бодит жишээ харахаар хүн сонирхдаг аахгүй. Яг ийм бодит жишээ гарсан бай, тэр хүн ингэж яваад ингэсэн байна гэдэг. За тэгээд алдартай жишээнүүд бол байдаг. Тэгэхээр бүр анханасаа ажилд орохдоо өөр судлахдоо орсон ч юм уу тийм өрсөж байгуулын хүн орсон. Тийм учраас хүний нөөц нь яаж одоо хүний нөөц төр өгч аюулгүй байдлыг дүрм журмууд яригддаг болно шүү дээ. За үүнтэй холбоотойгоор ажлаас гарах гэсэн гэж байна. Ажлаас гарах гэсэнтэй нэг unhappy employer гэдэг нэг юм бидний төмөй явдаг тийм. Дотоодосоо халдлага үүлдэх магадaltaй. За эсвэл ажлаас гарсан нөхөр. За тэгэхээр ажлаас гарсан нөхөртэйр бол дүрм байна уу? Монголд одоо энэ талаар бол таад мэн одоо ажлын байдлаараа мэднэ. Ажлаас гарах орох дээр ингээм янз бүр юм хийгддэг. Тэгэхээр уул нь бол одоо миний бодлоор таад байгуулгын дүрм боловсруулахдаа эн ажиллаас гарч байгаа орж байгаа гэхээр бас юм үүрэг ажиллагаа өгч ивэл зүгээр байх юм л та. Тэгвэл одоо их байгууллагын нээлттэй тавчил байдаг тийм. Байгууллага төлөөлөл мэдээлэл хүлээж аваад байдаг байж болохгүй шүү дээ. Гэг мэдчлэн юм дүрм журмуудыг бол бас хууль үүнд оруулж өгөх бас зүгээр баха. Та хэд мэн тэгэл ороод дүрм дүрм босруулах ажил хийх шүү дээ. За ингээд нэгдүгээр багта баярлалаа. Тэгээ юу ягараа? Аа. Презентацийн бол болчлоо. Репорто илгээх юм байна тийм. Илгээс нь үү? Тийм. Арай хэлээг байгаа. За, репортоо сайхан стандартын дагуу хийгээд, за сая нь бас олзуурших уртай. Тэр презентацийн бол нэг төгсөлтийн илтгэл тавьдаг презентацийн загвар байна. За, сайн байна. Тэгээд ийм презентацийнэр төгсөлтийн презентацийн илтгэдэг. Тэгэхээр нэгэн загвараар явдаг, тий? За, тэгээд тэр документээ ч гэсэн стандартын дагуу хийгээрэй. 1-р баг. За, 1-р багтаа баярлалаа. За, 2-р баг. За, баярлалаа. За. Баярлаа. За, 2-р баг байна гэж. За, 2-р баг болохоор мөнх жаргал, их туул, отгон чимэг, мөн үлсрэй. Хоёр л байгаа. Мөнх жаргал бит хоёрын. Аа, зааж гараа. 1-р багаас би сая асуух асуулт оролцоогүй хүн байна уу? 1-р багт ажилтна. Бас шударгаар бас явах зүгээр. Одоо эн чинь ялна гэх хариу асуулт хариул тий. Шударга хэлэх ёстой шүү дээ. За, хулан оролцоогүй багт чинь одоо энэ ажлыг хадгахад ямар нэгэн хэлбэр өгөхгүй оролцоогүй хүн байгаа бол нэр нь хэлнэ үү? Багтаа ягш. Хулангаас асуусан шүү дээ. За, юм самбар төрөлөө хариулчихлаа. За, окей. За. Бүгдээр оролцсон байна. За, баярлалаа хүмүүдээ. За, та 2-р баг тэгвэл хэн хоёр байгаа гэсэн бэ? Их туула. Мөнх жаргал, их туул. А нөгөө хоёр нь бол багт оролцоогүй юм байна, тийм үү? А тэр хоёр сорггүй л гэхгүй. Баг ямар нэгэн хэлбэрээр оролцоогүй байх юм бол машин тэмдэглэж байна. За. За, эхлээд дэлгэцээ шиэрлээд хийя. 15 минутанд багтаахыг бодорой. За. Багт хоох уу? За, чарагшаа. Гэтчээ. За, харагч байна уу? Харагч байна. За, байж байгаа. За. За, манай багийн манай бидалтын одоо ажил болохоор forensic analysis process гэдэг сэдв байгаа. За, тэгээд одоо энэ forensic analysis-ийн талаар тэгээд ямар ямар алхам техник процессор явагддаг талаар үзэх байгаа. Одоо энэ хичээлээр. Тэгээд forensic analysis-ийн талаар гэх юм бол компьютер гейм хэрэгэн зөвхөн нэг компьютер дээр бос хэд хэдэн компьютерыг хамарсан сүлжээ цаашлаад интернетээр дамжин хэд хэдэн усаг байших компьютерыг хамардаг учраас ихэвчлэн хийсвэр кибер орчинд гэрийн газрын үзлэг явагддаг. Шинжээчийн зүгээс зөвхөн нэг компьютер дээр шинжилгээ хийх бос сүлжээгээр дамжин хийсвэр гинт хэрэгэн газар төслөх хийх, нотлох баримт илрүүлэх, цуглуулах, түүнд шинжилгээ хийх, нотлох баримтыг баталгаажуулах зэрэг ажлуудыг одоо явуулахыг шаарддаг. Тэгээд сүлжээний бус орчинд байшиж буй компьютер дижитал нотлох баримтад хийх шинжилгээ нь сүлжээний орчинд хийхэд төлөө хялбар байдаг. Учир нь хэргийн газрын хамрах хүрээнд тухайн компьютер байгаа тухайн одоо хэргийн газрын хамрах хүрээнд зөвхөн тухайн компьютер байдаг ба гаднаас ингээд тухайн компьютерт байрлах нотлох баримтууд ингээд устдах, өөрчлөх ингээд боломжгүй байдаг болохоор энэ нь нэлээд ингээд
шинжилгээ хийхэд хэлбэр байна гэсэн. За, forensic analysis-ийн хийж хэрэгжүүлэхин тулд дараах алхмуудыг үздэгдэг. Үүнд болохоор хэргийн талаарх мэдээллийг цуглуулах, хууль эрх зүйн асуудлыг шийдвэрлэх, нотлох баримт олж авах, шинжилгээ хийх, тэгээ олсон үр дүнгээ ингээд дээш нь тайлбарлах гэсэн ийм алхмуудыг ол хийдэг байгаа. За, мөрдөн байцаалтын өмнөх асуудлууд гэж байгаа. Энэ нь болохоор дижитал мөрдөн байцаагч байх нь тоног төхөөрөмж худалдаж авах, сургалтанд хамрагдах, мөн дижитал мөрдлөгөө нь одоо хизээч шинжлэхдэггүй байх явдал биш юм гэж одоо орчуулсан байгаа. Технологи өөрчлөгдөх хэрээр өгөгдлийг нуух, гэмт хэргийн шинжтэй үйл ажиллагаа өөрчлөгдөж байгаа тул мөрдөн байцаагч эдгээр өөрчлөлт тасан цагцах бэлэн байх ёстой байдаг. Ямар нэгэн өөрчлөлт нь одоо тасан цагцтай бэлэн сайн байх ёстой гэсэн. За, мөрдөн байцаалт эхлэхэд бэлэн болохоос өмнө өөрийгөө эхлээд бэлдэх хэрэгтэй. Энэ нь мэдээж илүү их үр ашигтай ажлыг одоо сайжруулах боломжийг олгоно. Үүнд тоног төхөөрөмжөө бас бэлтгэж, одоо мөрдөж байгаа хууль тогтоомжоо сайн уншиж мэдж, ингээд байгууллагынхаа бодлого журамтай ингээд танилцсан байх нь одоо ёстой байх нэ. За, мөрддөгч одоо сэжигтэн эсвэл ажилтан дижитал шүүх шинжилгээний өгөгдөл олж авахыг уриалж, та хэргийн газарт хариу арга хэмжээ авч тоон нотлох баримтын их үсрийг олж тогтоогоод дараа нь тэдгээр зүйлийг хураан авч болно. Хэрэгтэй гэж үзэх юм бол хурааж авч болно. Тэгээд хэвийн хэвшил аж ахуйн нэгжийн мөрдөн байцаагчийн хувьд ажилтны ажлын байрыг авах эсвэл дүн шинжилгээг шаардлагатай өгөгдлийг цуглуулахын тулд серверийн өрөө нэвтрэх мэт шаардлагуудыг бас дээшээ ингээд тавьж болно. Одоо би ийм юм зүйлийг хийхэд байгаа болохоор инмээр байна гэж тэгж болох юм байна. За, тэгээд докторгүй нотлог цуглуулахын тулд өгөгдлийг хамгийн доктор өгөөс нь доктортай руу ангилсан байх хэрэгтэй гэдэг. Үүнийг докторгүй дараалал буюу order of volatility гэж нэрлэдэг. Тэгээд нэгт нь болохоор live stream, хоёрт нь running, гуравт нь сүлжээ, дөрөвт нь virtual, тавт нь physic гэсэн дараалалаар ингэж яддаг байх юм аа. Ирэмбэлдэг байх юм аа. За, хаши утга гэж юу вэ? Хаши утга, хашин файл эсвэл дижитал мэдээллийн хэрэгслээ хурууны хээ юм. Одоо хаш гэдэг нь болохоор хурууны мэдээллийн хэрэгслийн хурууны хээ юм гэж одоо гэсэн байна. Тэгээд энэ нь нэг талын криптограф алгоритмыг ашиглах намаар үүсдэг. Дижитал forensic шинжилгээнд ашигладаг криптографийн стандарт алгоритмууд нь message digest 5 ба secure hashing алгоритм юм аа. Тэгээд хэрэв хувьсах дот зайж байгаа төнгөд толгойн зам MD5 128bit хурууны хэв үүсгдэг бол одоо SHA-1 нь болохоор 160bit-ийн дижитал хурууны хэв үүсгдэг. Хэшхийх алгоритмыг ашиглах хувьсах оролтыг ашиглан тогтмол урттай гаралтыг бий болгох боломжтой. Хэрэв хувьсах оролт нь 1 бит өөрчлөгдсөн бол өөр бас нэг гаралт үүснэ. Энэ нь хэрхэн ажилтгийг одоо хариг гэсэн. Одоо энэ нь болохоор манай мөх царгал, манай банкны шин мөх царгал ярихаа. Одоо энэ нотлог баймт ол заах цуглуулах. Нотлог. Нотлог баймт ол заах цуглуулах. Энд нь болохоо хүсэлт гаргахтаас ирсэн мэдээлэл нь бүрэн бус байгаа хэсгийг шалгана. Хэрэв бүрэн бус биш байх юм бол буцаад хүсэлт гаргагчтайгаа холбогдож нөгөө яах дараагийн асуудлаа хэлэлцэн. Хэрэв энэ асуудал нь бүрэн байх юм бол эхний хэлтэнд хаалбар явуулсан софтверийнхаа ажиллаж байгаа бүрэн ажиллаж байгаа хэсгийг шалгана. Хэрэв бүрэн ажиллаж байгаа бол дараагийн алхам бол энэ нотлох баримтаа холбоох, баталгаажуулах. Нотлог баримтаа холбоохтой болохоор их нотлог баримтаас холболно. Тэгэхдээ нөгөө бит битээр нь ямар нэгэн нэмэлт тасалт хийхгүйгээр холбоох ёстой. Энэ баталгаажуулахтаа болохоор энэ хэш буюу finger print-ийг ашиглаж нотлог холбос нотлог баримтаа баталгаажуулт хийнэ. Тэгээд баталгаажуулт хийхэд ямар нэгэн асуудал гарах юм бол буцаагаа хэрэглэгчтэй холбогдож дараагийн алхам бас хийлдэг.
Тэрвээ баталгаажуулалт бүрэн болох юм бол өгөгдлийг задлах, өгөгдлийг задлах дараагийн алхам болно. Өгөгдлийг задлахдаа хэрэглэх түвэл юм уу, ямар нэг өөр аргаа сонгож ашиглана. Тэгээд задлсан өгөгдлөө мэдээллийн боловсруулж дараагийн алхам хийхдээ бэлтгэнэ. Тэгээд дараагийн алхам болохоор мэдээлэлд шинжилгээ. Энэ алхам дээр болохоор мэдээлэл илтгэх дүн шинжилгээ хийхийг хүсвэл энэ хин яагаад энэ үйлсэлтэй яаж явуулсан гэдг нь хизээ бас энэ тэрийг татж авсан хизээ үйлсэлтэй тэгээд нэмэлт холбоос өөр энэтэй холбоотой адилхан хэрэг юу байна гэдгийг бас шалгана. Тэгээд энэ шалгасан бүх мэдээлэлээ боловсруулдаг мэдээлэлээ тайлагнах дараагийн үе шат гоорно. Тэгээд нотлох юм бол идэхийг. Ой, зүгээр юм нотлох юмтай болохоор бусад нөгөө илүү дэлгэрэнгүй хаахын тулд ингээд ерөнхийд бол төрөл нэр гэж ингээ хайцараа. За чана. Тэгээ таш нь хийхаа. Энэ зурган дээр болохоор файл сигнатурыг шалгах гэж байгаа. Тэгээ энэ зураг нь болохоор файлын төрөл, файлын өргөтгөл тарахгүй байгааг харж одоо болно энэ зурагнаас. А тэгээд файлын хедер хэсэгт файлын гарын хэсэг байх ба ямар төрлийг болохыг нь бас шалгана. А тэгээд gif файлт болохоор ийм биш, одоо ийм биш, харин ийм одоо файлын гарын хэсэг байх хэвээр байх нэ. За тэгээд олон зүйлээ тайлагнах юм бол та олж мэдсэн зүйлээ техникийн бусанд одоо ингээд тайлбарлаж өгөх хэрэгтэй. Мэргэжлийн бусанд тэгээд техникийн жишээ авч техникийн бусанд ойлгомжтой байдлаар ярих хэрэгтэй гэдэг. Энэ бол дижитал мөрдөн байцаач болоход хамгийн хэцүү талхад нэг нь байдаг. Тэгээд тос хүмүүсээс хамаарч тайлгийнхаа хувилбарыг бас ингээд өөрчилж болдог. Өөрчлөх одоо бас хэрэг гарна. Тэгээд сэтгэн дүгнэлт гэх юм бол за жаргал уншицгаа. Зарлаа. За. Би цохих тоног төхөөрөмж сургалт гэрчлэгээ авахаас эхлээд дижитал шүүгшинжилгээ хэрхэн яаж хийхийг одоо мэддэг болсон байна. Тэгээд дижитал нотлох баримтыг олж авахсан өмнө мэдээлэл олж авах тухайн нөхцөл байдал холбогдсон бусад мөрдөн байцаагч эсвэл ажилтнуудтай ингээд ярилцах баталгаажуулах ингээд ач холбогдлыг бас ингээд ойлгосон байх нь. Тэгээд тогтворгүй хөдөлсөн солилц чадахгүй бол олон нотлох баримтаа алдах болно. Тийм болохоор шалгалтыг явуулах зарим стратеги OS нотлох барим, OS систем, нотлох баримт ба файлын системийн нотлох баримтын ялгааны талаар ингээд судаллаа. За, баярлалаа анхаарал тавьсан явагдалт. За, 2 дугаар багт баярлалаа. За. За, ингээд ёо, намаа бол бүх хуудсанд уншсан биз дээ. Ааха, намнаас л ер нь болдоо хийсэн. Аа, сайн байна. За, тэгээ уншихад нэг асуулт асууя. Ямар хуу байсан бэ? Уншихад техникийн англи хэл нь ажиггүй байна уу? Үгүй ээ, амар сайн аа. Амар сайн аа. Тэгээ forensic workstation гэдэг нэгэнгөө шүүх хэмлэгийн ажлын байр гэж орчуулад. Нөгөөх нь бүр амар сайн. Би бүр гайхаа. Тэгээ ер нь жоохон яривхтэл хэлээ. Найруулга нь амар хэцүү. Дэлгэцийн шэрээ. Тэр ном ихтэй байх, хуучны ном юм биш үү те? Аа, аав гэж үү? Аа. Хуучных биш штэ. 20 оных штэ. 20 оных. Ахаа, 21 оны өөр нөгөө сайтуудаас ахаа дараалсан цагаа өөр штэ. Багш нь бүр энэ чинь бүр албан ёсны зөвшөөрөлтөөр авсан ном шүү. Нуу сургуулаас захиал гээд. Харин тийм бэл багш. Иймэрхүү номнууд нь амар төлбөртэй. Энэ бол албан ёсны зохиогчийн эрхтэй явж байгаа мэдээллийн контент шүү гэдэг бас хэлэхэд таатай байна. За тэгээд нэг хэдий юм хэлье. За судалсан сайн байна. Тэгээд ерөнхийдөө ингээд төгсөлтийн ажилтай холбоотой бас яриад байгаа шүү амхандаа би. Тэгээд ерөнхийдөө гадаад хэл дээр бичсэн юм уншаад
өөрөөхөө болох ёстой шүү дээ. Тэгээд заавал тэр хатуу байх албагүй шүү дээ. Өөрөөхөө контент оруулаад хүмүүлж явах хэрэгтэй. За ярих чадвар дээр бас байж гараа. Тэгээд инээмэргүй байна. Тэгээд төгсөлтийн ажил дээр чи хэрэг болно шүү дээ. Их тулаа. За ярих чадвар дээр тэрийг анхаараа. За тэгээд ерөнхийдөө ажил дээр гараа. Энд чинь зөвхөн төгсөх процесс биш. Ажил дээр гараа та нар баг ахлаад явах. Магадгүй ажил эхлүүлэх гэж бишэндэ шнэ тавих тий. Эдгээр ажлууд хийгдэн тэгэхээр эдгэрийн soft skill юу зөвлөлийн чанарын skill-үүд сайжруулах нь зөвөө. За ялангуяа манай техникалын ойднууд байна ярих чадвар маш муу гэж үнэлэгддэг. За энийг бол бас ингээд хэлхийд тэр тал дээр анхаарах нь зөв баха. За тэгээд саяны зурсан тэр схем дээр гол схемийг харуулахгүй өөр зураг голлоо тавьсан бах. Схемийг голлоо ш тавь тий. Юу харуулах гэдэг тэрийг голлоо тавьлаа. Тэр хажуудлын зураг бол тэр онц биш шүү дээ. Тэр гол схемийг зураг тавь. Тэгээд зөв зурсан бай сайн байна. За тэгээд репорт явуулсан уу? Репорт агшаа одоо явуулна. Арай яваа. Тэгээд явуулаарай за. За окей. За 2 дугаар багт баярлаа. За баярлаа. За 3 дугаар баг. Байна. За 3 дугаар баг шууд эхлэе. За нутлах баримт цуглуулах гэсэн ажил авсан байна. За Эрдэнэ толго Таашир Баярбол Зогт Очир Тэмүүлэл гэсэн хэдэн удастай юм байна. За багт оролцоогүй хүүхд байгаа юу? Баярбол та Баярбол байна уу? Байна. Багт оролцоогүй хүүхд байвал мэдээл өгчөж. 3 хүүхд 2 нь оролцоо юм. Тэмүүлэл орлогоор шударгаар дүгнээ хөөхдөд эн чин шударган зэгэрш явцын үнд шударган зүгээр онох واخхой за зөгтөөчөр хэсэм таашир Эрдэнэ толгой хэлцэг юм те холбогдож чад. Гэр хичээлдээ суудгүй юм болов. За суудгүй нөхдүүд бол тэгээ олоо явуулсан хариуцлахгүй ядаж багтаа санаа зовоод ингэж нөө тэгж асуух шдэ багийн ажил гэдэг өөр шдэ те. За ингээд эхлэе эхлэе. Дижитал нотлох баримт нь хамгийн докторгүй нотлох баримтуудын нэг үнийг үл тоомсорлох эсвэл жижиг алтай гаргахад мөрдөн байцаалт ноцтой нөлөөлөх аюул үүснэ. Энэ биталтын ажиллаар түүний баг хэрэгсэл ашиглан хэрхэн эдгээр асуудлыг багасгах арилгах талаар судлана. За алийн мөрдөн байцаалтанд нотлох баримт дижитал нотлох баримт нь хамгийн чухал зүйл гэдэг үнийг үндэр дүн шинжилгээг үйлдэл хийхэд дижитал нотлох баримттай хуулбарсны дараа хуулбарсны нотлох баримтн дээр заавал шинжилгээ явуулдаг. Тийм учраас яагаад ингэдэг вэ гэхээр гол нотлох баримтн дээр үйлдэл хийж байгаад ямар нэг алдаа гарах юм бол нотлох баримтаа устгах, өөрчлөх, дахиж сэргээж чадхааргүйгээр алдагдал аюул үүснэ. За хуулбарлахтаа анхаарах зүйл бол хуулбарлах цагаа төхөөрөмжөө бас шалах хэрэгтэй учраас эн дээр нь өмнө үлдсэн ямар нэг өвөгдөл үлдсэн байх юм бол түүнтэй нь холдоод холдох аюул үүснэ. Тийм учраас заавал шалгасны үндс дээр өмнө нотлох баримтаа хуулбарлах шаардлагатай. Хэрвээ цэвэрлэхгүйгээр эсвэл sterilized media буюу цэвэрлсэн тийм мэдээлэл авах хэрэгсэл хэрэглэхгүй бол очих амжуулах цагаад хөрөмж төр нь өмнө нүгдэл байсан байх магадaltaй энэ шинэ нүгдэлтэй хөвлөлтөх аюулыг үүсгэх нэ. Sterile media нь ер нь инженеэр бол хөрөмжн дээрх байт бүрийг 16-ийн тооллын систем рүү өргүүлэх гэсэн инженеэр бол тэгж тайлбарлаж байна. Энэ checks зам 64 бит хашаар цэвэрлэхний процесс хийгддэг. Palladium toolbox гэсэн төрлөөр sterilization процесс нь хийгддэг байгаа. За энэ Palladium toolbox нь хувьд болохоор энэ Summary Forensics гэсэн компани програм гэж ятдаг. Тэгээд Ubuntu дээр суурилсан CDDVT эсвэл USB дээр install хийгдсэн байгаад тэргээ boot хийгээд татчих авдаг тийм Ubuntu дээр tool байгаа. За нотлох баримтыг нэгээс нөгөө рүү ямар ч зүйл шилжүүлэхэд дамжуулж байгаа destination юугаа ямар ч зүйл
цэвэрлээд тэтгэсгийг яаж дамжуулахаа мэдсэн. Одоо нөгөө нэг гол нотлох баримтыг хэрхэн хамгаалах вэ гэдэг дээр сорт төхөөрөмжийг өөрчлөхөөс өрсөн сэргийлэхийн тулд write blocking-ийг ашигладаг. Энэ нь болохоор дотроо hardware write blocker, software write blocker гэж хоёр ангилдаг. За одоо баяр болт. Defining forensic image нь болохоор дотроо гурван байгаа. Forensic copy, forensic image, logician, forensic image. Forensic copy нь болохоор орчуулах юм бол мөрдлөлтийн шинжлэх хуулбар гэх юм уу. Тэгээд өгөгдөл хүрэх цаг руу битээс бит хүртэл шулуун дамжуулна гэж орчуулсан. Устгсан файлуудыг устгсан файлуудын сулрал хуваалтыг гоцолтыг сэргээх зорилготой. Дараачих. Ташраа. Обиш боцоогоо. Forensic image нь forensic image нь формат forensic image нь форматаар их төхөөрөмжийн битээс битийн хуулбарлаж чадгалдаг. DD image, E01 image, AFF image ашиглан устгасан файл сэргээж чадна. Logical forensic image нь болохоор устгасан файлыг сэргээх боломжгүй битэн битийг холбогдох боломжтой. DD image. DD бол Unix-ийн command бөгөөд хуучнаар image-ийн төлөв гэж нэрлэгддэг байсан. DD нь Windows, Linux, Mac дээр ажиллаж чадна. DD image файл нь нэг файл эсвэл олон хэсгүүд тувааж болно. Энэ доор нь болохоор файлынхын зураг нөгөө. Тэгээд байж байгаарай. Тэгээд DTFL DD-тэй адилхан хувилбар програм юм байлээ. За дараач. DD дараах нэмэлт функцүүд багтаасан. Async on the fly, status output, disk wiping, verifying an image or wipe, multiple outputs, splitting outputs, wiped output and logs. Нэг харбор зохиосон юм байлээ. Тэгээд DC3DD нь болохоор бас адилхан DD-тэй адилхан хувилбар. Энэ нь болохоор дотроос олон чанаруудтай on the fly hashing, write errors directly off the file, create error log pattern wiping, verify mode, create progress reports to split outputs. Энийг болохоор орчуулгож байгаа төвхтө болохоор ингээд үлдсэн байна. JC Corblum уншиж чадсангүй буцааж байгаа. Тэшрэ. JC Corblum гэдэг үн зохиосон юм байлаа. Инкейс нь нээлттэй бүтээсэн програм. E0 файлын формат нь ихэс түүхийн өгдөлийг багтаасан forensic image юм. Нэг дугаар ашигласан хугацааг мөрдж чадна. Файлын нэр, дугаар ашигласан цаг хугацааг мөрдж чадна. Аюулгүй байдлын нэмэлт чанартай байдаг. Кейсийн мэдээлэл нь форматын эхэнд байгаа бөгөөд толгой эсвэл SRC үүсгэн 64 блок файлын блокийг дүрсийг файлд нэмж RCS блок үйл явцанд бүх их өсөрөг олж авах хүртэл үргэлжлэнэ гэдэг
үүлгэр олж авах хүртэл ингээ өргөдөлсөл яваад MD5 хаш функц гаргана гэж ойлгосон. SSD device нь болохоор solid state storage гэдэг төгөөмөл тархаж буй шинэ төрлийн хадгалах төхөөрөмж юм. Firmware program дамжуулан ажилладаг. Төхөөрөмж нь төхөөрөмжийг ижил төстэй хурдтайгаар ашигладаг. Хэрэв хадгалах төхөөрөмж төр зарим блокуудыг хэтрүүлэн ашиглавал энэ хугацаанаас өмнө өвдрөх тохиолдол гарна. Одоо болохоор цогтой ярьж эхэлнэ. Замны унш судалсан сэдв болохоор имижингийн имижинг төлс гэж байгаа. Тэгээд энэ ном дээр бол эптикийн имижер болон палатин гэсэн хоёр төлөгийг судалсан байгаа. За эптикийн имижер нь болохоор өгдлийг урьчилж харах имижинг төл бөгөөд одоо энэ access data forensic toolkit гэд энэ хоёр одоо forensic tool-ийг ашиглан нэмэлт шинжилгээ хийх шаардлагатай эсэхийг тодорхойлохын тулд цахим баримтыг хурдан үнэлэх боломжийг олгодог юм хэрэгсэл байгаа. Тэгээд эвдэг анхны нотлохоо буюу энэ оригинал файл дээр нь өөрчлөлт оруулахгүйгээр компьютерийн өгдлийг төгс хуулбар одоо өгдлийн төгс хуулбар буюу энэ forensic image-ийг үүсгэх боломжтой өнгөө хэрэгсэл байна. За image-ийн төлөвийн одоо нэг давуу тал гэх юм уу? Одоо энэ хурд буюу энэ EVDK image-ийн 430 хувилбар нь болохоор одоо дүрс бүрт бүтээх хурдыг буюу одоо энэ имижинг хулбарлах энэ хурдыг бол эрс сайжруулалтыг бол энэ сүүлийн хулбар дээр шинжилж оруулсан байна, апдейт хийж. А тэгээд энэ үнэн зөв байдал буюу одоо энэ нэвтгэ имижер анхны нотлоход өөрчлөлт оруулахгүйгээр одоо компьютерийн өгдлийг төгс хулбар эсвэл forensic image-ийг бүтээх боломжтой гэж байна. Одоо энэ юу гэсэн үг гэхээр одоо их файл дээр ажиллахгүй одоо нөгөө нэг ямар нэгэн дүн шинжилгээ хийх гэж байгаа бол хуулбараа гаргаж авахдаа одоо анхны юу их файлаас нь одоо юу яг их файл дээр байгаа зүйлсийг нь бол ямар нэгэн алдаа ямар нэгэн зүйлсийг алдаатай юу эсвэл дутуу үлдээхгүйгээр одоо хуулбарлалтыг энэ гэсэн. Тэгээд файлын сул болон хуваарлагдаагүй зай, чөлөөт орон зайг багтаас их хөлбөртэй бүх талаараа ижилхэн гэж. Одоо энэ болохоор яг их хөлбөр дээр ямар байсан яг тэр болгох нэг нь адилхан болон сул зай хуваарлагдтай үзэг нь хүртэл яг адилхан болдог тул. Тэгээд энэ болохоор тухайн имижийг ашиглах явцад мөрдөн байцаалтын ажиллагаа явуудах явцад их мэдээллийг хорон үлгүй хатгалах боломжийг олгож өгдөг. А тэгээд бүрэн бүтэн байдал нь болохоор таны нотлох баримтын бүрэн бүтэн байдлыг нотлох жишээ болгон ашиглахын тулд ерөнхий байлууд бол дискний загваруудыг хэштейлнүүдийг бий болгоно. Энэ болохоор яг энэ төлөхийг ашиглаж явах үед хийсэн зүйлс нь бол хашаараа хадгалагдаад яваад байдаг гэж ойлгосон. За тэгээд энэ FTK image төлөл нь болохоор төлөлдөр нь болохоор эдгээр үйлдэлүүдийг бол их боломжтой байдаг. RHEL Linux орчныг судлах, мэдээллийг цуглуулах үед XFS файлын системийг задлан шинжлэх, одоо Mac хатуу дискнээс APFS зургуудыг авах, үзэх, тэгээд local хатуу диск, CD, DVD эсвэл бусад USB төхөөрөмж одоо төхөөрөмжүүдлэн бүхэл бүтэн folder эсвэл файлын медиа доторх янз бүрийн газраас нь одоо forensic image үсгэх. Тэгээд local хатууд эсвэл жиний драйвер, CD, DVD эсвэл бусад USB төхөөрөмжтэй ирэх файл хавцсыг урьдчилан харах, local machine эсвэл сүлжээний драйвер дээр хадгалагдсан
имижийн агуулгыг өөрчлөлт харах, forensic images, file hafts экспортлох зэрэг үйлдэлүүдийг л хийж болдог. Тэгээд энэ FTK image-ийн аль бие усны одоо web hosts нь болохоор энэ accessdata.com гэдэг нь хавцсан байна. За Paladin тэгвэл Paladin болохоор Ubuntu дээр одоо суурилсан лайвар ашиглах боломжтой Linux-ийн тархац бөгөөд шүүх шинжилгээний буюу одоо энэ forensics-ийн янз бүрийн даалгавруудыг Paladin toolbox-оор хийдэг. Тэгээд янз бүрийн даалгаврууд гэдэг нь болохоор одоо яг энэ мөрдөн шинжилгээ хийх явцад явцын үйл ажиллагаа гэсэн. Тэгээд Paladin нь болохоор 64 ба 32 битийн хөвлөвөртэй. Тэгээд forensics simplified гэж байгаа. Энэ болохоор одоо илүү хялбарчилсан юм. Одоо Paladin болохоор хувь сахиулах зэргийн холбооны гэдэг юм уу, жин корпорацийн агентлагууд тийм мянган мянган дижитал шинжээчдийн ашигладаг одоо дэлхийн номер 1 одоо forensics цуглуулга гэж байгаа. Энэ болохоор одоо мөрдөн шинжилгээ бол мөрдөлт бол дүн шинжилгээ хийдэг хүмүүсийн ашигладаг. Ерөнхийдөө бол яг тэр шинжилгээ болон мөрдөлт хийх явцад ямар ямар төрөл хэрэгтэй болдог тэр төрлүүдийг нь бол бүгдийн одоо багтаасан тийм tool box. Тэгээд Paladin-ийн хандлаар бол одоо нарийн яг судлах гэсэн боловч бас одоо амар их мэрэгжлийн үгэллүүд болон бас нэг мэдээлэл нь бас цөөхөн бишээг аль биш нь сайтаас үзэхэд тэгээд ямар ч бас Paladin-ийг нь бол ачааллах гэх юм уу ажилуулах үед бол яг одоо ингэж асдаг бод лайвар асаадаг гэсэн чинь тэгэхээр яг нөгөө нэг ажиллахад бэлэн болсон үед бол нэг иймэрхүү байдлаар интерфейс харагддаг. За судалгаасаа 3 дугаар багтаа баярлаа. За ерхийдээ бас 2-3 төрөл ярилаа. Тэгээд түүлээ болон ашиглаж харуулсан бол зүгээр байлаа. За Paladin-ийн сайттай холбогдож үзсэн үү? Одоо байха. Энэ сайт руу нь болохоор хэвчээ нэг одоо UK-ийн ашиглах хэвчээ үнэтэй бэлээ тийм шиг гэж явуулж байгаа. Төлбөртэй тэгээд яг уг нь фри хувилбар нь байдаг гэсэн. Гэхдээ тэр нь болохоор одоо нөгөө нэг юу гэх юм уу? Одоо нөгөө нэг түүлийн нэг жижиг одоо нэг танилцуулга маягийн хөлбөр өгдөө шүү хүмүүст одоо нэг ганц хоёр үйлдэл нэг боломжтой. Тэрийг нь бол гэсэн тэгээд татж чадаагүй. Яг дууг нь тэр official сайт дээр байсан л та. За зур. За Paladin-ийг багш нь мэдчихэе. За тэгээ хамгийн гол нь ингээд судалгаа хийж явахдаа юу болох вэ? Ороод тэгээ болохгүй контактлаад үзэн шүү дээ. Оронгууд адрал биш юм шигс байхгүй байгаа шүү дээ. Тэгээд ерхийдөө ажиллаа өнтэйгэл хайж болохгүй те холбогдоод мэйл хичээд судалгаа шинжилгээ гэсэн юм аа. Ямархан арга замууд байна. Ингээд оролцсон бол бас өөр ажил бол явж шүү дээ. Дахиад цаанаас өөр ингээд скил суул гэсэн үг. За тэгээд шууд өнтэйгээд бас орхиж болохгүй. За үнэгүй бас түүлүүд яригдсан. Тэгээд тэрийгэ туршиж бас үзүүлмээр байна. Одоо FTK гэдэг имижэр байна шүү дээ. Тэрийг ингэж үтсэн гэдэг миний ярьсан юмнууд манай багийн ярьсан юм ингэж батлагдлаа гэдэг бүгдийн биш юм аа гэж бодоход ганц гişэн дээр ингэ яриаг авах шүү хөөхдөд гэхгүй. За туршиж мушиж үтснэ гэдэг би бол нэг хэдий юм оруулсан цаг татах юм. Тэгээд темирхүү хэлбэртээ дараа дараагийнхан баг хийвэл их зүгээр байна. За. За баярлалаа баярлалаа. Бидний багаас асуух тодруулах зүйл байна уу? За байхгүй бол 4-р баг эхлэе. За 4-р багийнхан бат зориг, нэнт сайхан, төгөлдөр, оюун бол, эрдэн тогтох гэсэн 5 хүн байгаа юм байна. За төгөлдөрөө багт үүрэг оролцоог оролцсон хүн байна уу? Нэрийг хэл.
Байна уу? Байна уу нөхшөө одоохон. За. Арт оролцоогүй хүмүүс нэрийг хэлээд тэгээш шууд ирсэнээ шинэ эхлэе. За эднийхэн бол компьютер систем гэж за. Компьютер систем. А төрөлөөр өгшөө. Манай PPT-ээр PPT-дэр ч хаалдаа гарсан юм шиг байна. Одоохон хинэ PPT share screen хүн алдаа гараад байна нэ. Юу та дундаа шийдэл явчих чагаас тээ. За багийн оролцоогүй гүшүүний хэллээ мэн цаха. Оролцоогүй гүшүүн байхгүй. Бүгд орсон. За. Тий, одоо нэг веб нь орохгүй нэ. Browser-оор Teams-н. Teams-ээ. Тийм Browser-оор Teams-ээр browser ашиглаж байгаа гэж болохгүй бол энэ дээр татаад аваад тэгнэ. Төгөлдөр. Ихэдөө application суурьтай илүү сайн ажиллаж байгаа шүү дээ. Веб application татаж аваа суулгасан дээ хаа. За, 3 дугаар баг маань тайланга явуулаагүй байгаа тийм. Явуулсан уу? Явуулаагүй байгаа. Жогон засах юм байна. За, тайлангийн багш нэг нэрвөө хийсэн хараа шүү. Тэгээд би тэндээ номынхаа агуулгатай байгаад ихэд харьцуулж харна. Ямарху цаг зарсан байна гэдэг нь харна шүү. Тийм учраас энэ дөр анхааралтай зөв явуулаарэ. За, өнөөдөр чинь ингээд дараа нэг баг байгаа юм байна тийм. 5 дугаар багийнхан бас дараа нь бэлтэж байгаа юм байна. Ганцоож юм баг байна. За тэгээд 3 дугаар багаас байна байна. За. Болцсон уу? Аа за та ярьж ярьж би бас энд аа за. Юмудаа анзлах. Үл төр юм ярьж. 3 дугаар багаас асуух асуулт нь түрүүний асуусан шиг ингээм ном уншаад ингээм ямар хуу байна гэдэг хол байна уу ойрхон дуу байна уу боломж юм байна яхаар байна. Ерөнхийд бол гайгүй. Гэхдээ бас нөгөө нэг зарим нэг үгслийн хэллэгүүдийн аа өгүүлбэр дотор нэгжлийн хэллэгүүд ороод ирэхээр бас яг чухал 100% бол ойлголт сэлбэл. За за тэгээд үгээсээ уншаад ах юм бол сайн сурна. Тэгээд ойлгохгүй байгаа юм чи цаана агуулга нь ойлгохгүй. Тэгэхээр ойлгохгүй нэр томьёог цаана агуулга нь ойлгох хэрэгтэй байдгийг шүү. За тэгээд тэгээдээ диплом мэлэн бичих чим бусдын ном хийсэн пепер уншихт чим бол ихтэй. За дөрөвдүгээр багийнхан харагдаж байна гэсэн. Аа за ороод ирлээ. Зак манайх 4 дугаар байгаа. Тэгээд номын 4 дугаар блог компьютерийн системс гээд тэгээд ер нь бол ингээд харж байгаа яг юу юм байна. Яг мөрдөлтийнхөө хамгийн эхний үйл явцтай л их яг ер нь суурин юм байна. Тэгээд манай гишүүд байгаа. Цариг, Минцайхан, Хэлтэр, Оюун Бол, Тэрдэнэ Тох гээд бүгдээ оролцсон. Зак, манай яг презентацийн гол зорилго нь болохоор 3 зүйлийг л ойлгож авах байгаа. Boot process, file system, за тэгээд NFTC file system гээд. Ер нь бол нэг энэ 3 зорилгыг л яг нарийн тайлбарласан байсан. Зак, boot process гэхэр эхлээд компьютер маань асахта post буюу power on self test буюу яг өөр дээрээ нэг тестик хийж үздэг. Тэгээд манайхан бол яг нөгөө процессор дээрээ сайн мэдж байгаа. Тэ хэрвээ аа спуни чин сэнсэн муудсан байвал яг байс чин алдаа цагаа тасдггүй штэ. Ингээд чи RAM салсан ч юм уу ямар нэг юм. Тэгээ ямар энэ яг motherboard-ны их хатны нэг яг үндсэн функц нь ажиллаад өөр төрөд аюулгүй байдлын нэг техник бүрэн бүтэн байдлыг хангасан энэ функцийг ажиллуулт юм байлаа. Тэгээд тэрнээсээ постосоо дараагийн үйлдэл нь болохоор BIOS буюу basic input output system руу шилждэг. BIOS нь болохоор цаашаа MBR, HPT гэдэг одоо яг нөгөө boot partition хуваалтын тэр нөгөө юу л дамжуулж өгдөг. Бас нөгөө function гэх юм уу да. Яг хуваалтын хуваалт руу дамжуулж өгнө. Хуваалт нь болохоор active partition буюу одоо яг үйлдэл систем нь хаана байгаа яг айлыг boot хийж асаах юм. Яг тийшгээ тэр явц руугаа шилжиж өгнө. Тэгээд манайх төр манайх ер нь бол их товчлон л явах юм байна. Яг гэвэл
манай яг үндсэн юм яг одоо чинь зарим юмнуудыг ихэнхний ярьчлаа чинь сая хүртэл хард диск HDD SSD энтер ороод ирчихсэн. Тэгээд манайх төр болохоро хардны зарчим яаж бичигдэх одоо хард маань өөрөө нөгөө нэг контейн агуулж идэг штэ storage гээд ингээд хадгалаад бичигдээд ингээд уншигдж идэг. Тэгээд boot маань ягаад чухал хардыг оруулж ирсэн бэ гэхээр одоо чинь HDD дээр хаан чамаагүй бүүтийг бичиж болдоггүй. Ягаад гэвэл компьютер ач холбогдолтой л нөгөө яг тэр бичсэн хэсэг рүүгээ очиж уншаад буцаад ингээд эргээд байна гэж байхгүй учраас бүүт хэсгийг яг хаан бичихүү гэдэг маань энэ талаар энэ дээр оруулж гисэн байсан. Энэ талаараа номон дээр маань тайлбарлаж гисэн байсан. Тиймээс ингээд бүүтийг маань ихэнд бичдэг. Тэгээд энэ дээр хард дискний бүтцийг бас ерөөхдөө нэг юм тайлбарлаж гисэн байсан. Тэгээд ер нь бол лекцэн дээр яг лекц 2 3 дээр гарч ирсэнээр авчихсан. Тэгээд одоо чинь ингээд яг хардны одоо энэг харахад хард маань харагдаж байна. Энэ дээр маань болохоор яг нөгөө одоо инк замбраатай бичих гэдэг нөгөө нэг дефрагмент хийжсэн. Одоо чинь энэ тийм бичгэснүүдийг илүү их юу инк замбраатай болгож чигцэлж өгөөд илүү хурдан уншихад зориулж өгч байгаа. Тэгээд энэ дээр нэг зүйл харагдсан. Энэ дээр болохоор BIOS 10 он хүртэл BIOS байж хагаад тэгээд UEFI гэж гарч ирсэн. Манайх яг Rufus дээр шарахтай Rufus дээр үйлдэл систем шарж ирсэн хүмүүс их сайн мэдж байгаа хэрэг. BIOS UEFI эсвэл GPT MBR гэдэг яг нөгөө хардныхаа хоёр дахь үйлдэл систем дүүл бүтээр хийхдээ яг нөгөө хардныхаа хуваалтыг харж хагаад яаж хуваалтгүй юм тэнэ нөгөө бүт хийхэд тэр нэг зарчмыг нь юуг нь харж хагаад хийжсэн багт. Тэгээд 2010 оноос BIOS нь хоцрогдоод тийм BIOS маань хоцрогдоод UEFI гарч ирсэн. Энэ маань болохоор BIOS-ийн сайжруулагч хувилбар байгаа. Ер нь бол 64 бит-ийг дэмждэг болсон. 2 терагаас дээшийг дэмждэг гэдэг. Ер нь бол сайжруулагч хувилбар юм билээ. Гэтэ BIOS маань бас яг ард үлдчихээ ягаад гэвэл яг үндсэн юу болохоор их автны яг үндсэн нь болохоор бас тэгээд огтхон арилж чадахгүй хоцрогдож болохооргүй тийм зүйл. Яг тэгээд яг хуваалт маань GPT MBR юм бол ялгааг нь харуулж байна. MBR маань болохоор 2 терабайтыг дэмждэг. GPT нь болохоор их хэмжээг дэмжиж чадна. Мөн их хуваалтыг дэмжиж чадна. Firmware болон одоо firmware ингээд дэмжих үйлдэл системүүд маань спорт их одоо тэр архитектурын байдлаар их ялгаануудыг нь ялгаат юм билэ. Яг чаашаа яваад одоо тэгээд манайх хамгийн гол зүйл маань ерөөхд нь бол яг практик дээр туршилт маань ихэнхдээ дандаа одоо яг хек сутхыг л дандаа харж ясан. Яг компьютер мөрөлдөлт ихэд хардны эхлээд энэ partition хуваалтуудыг зүтгийл ер нь бол хек сутх дээр айгүй их тусгаж бичиж өгсөн байсан. Одоо энэ дээр MBR Masterboard record яг харагдчихна. Э Masterboard маань болохоор одоо жишээ нь эхлээд partition энэ primary буюу одоо яг partitionуд явж хагаад extend partition гэж яваад нэмэлтээр яваад partition үүсгэж өгнө. Hex command-ийг явж гэн тэнгүүд энэ биш үнэ. GPT-ийн маань хэв сольж байна. Так энэ маань болохоор GPT-ийн одоо яг offset байна. Хэрэв Pico дээр манайх яг даалгавар гэж үзсэн бол hex дээр нэг яг энэ offset-уудыг нэг харуулсан маш нарийн даалгавар байсан. Яг нэг зурган дээр л харуулсан байсан л да. Одоо чи CRC-г өөрчлөвөл яг яаж өөрчлөгдөх юм? Зөвхөн header-ийг нь өөрчлөгдөх үү яг яах юм гээд тэр талаар яг хийсэн практик дээр өөрөстэй бид нар турч утсан бол тэр даалгаврыг ер нь аль хийсэн бол яг хексийг нарийн ойлгосон баг. Одоо энэ дээр хүртэл яг одоо хексээр нь ерөөхдөө таньж байгаа гэсэн үг шүү дээ. File system-ээр. Тэгээ file system маань өөрөө багц сая лекцэнд хэлсэн үйлдэл систем тодорхой жижиггүй үйлдэл систем гэж хэлж болно. Ягаад гэвэл энэ маань бүх файлуудыг ангилж өгнө, ялгаж өгнө. Одоо bitmap гээд ингээд нөгөө замчилж өгнө гэж зааж өгнө. Track хийж идэг. Яг ерөнхийдөө GPT-г яг хардны одоо энэ хексиг маань ингэж үзүүлэл бодлоодыг нь харж байна.
За яг энэ хичээний эхлээд яг энийг ер нь үтж байгаа гэхээр ер нь бол бид нэр хекс утгаас нь яг партишны одоо яг хуваалтуудыг нь харах боломжтой л гэж дүгнсэн. Тэгээ яг мэдээллүүдийг нь л авч. Тэг мэдээж each host protected area болон configure гэдэг яг нөгөө тохиргооны тэр хэсгүүд нь нууцлах хэсгүүдийг олох боломжтой. FAT system. Жишээг оруулж. За зөв шууд жишээлэг орчих واخша. За тэгдэг. Манайх ер нь бол ингээд дандаа нөгөө хекс утга авцсан болохоор бас их тайлбарлалт дээрх жоох ярамгтай л байна. Одоо чинь энэ клюструуд файл маань яаж фрагментед гээд одоо яг харж байгаа хэрэгтэй ингээд хаардан дээр бичигдсэн юунуудыг нь ингээд яг одоо HDD дээр яг тийм HDD-ийн яг одоо дискэн дээр яг нөгөө юун дээр бичигдэх юуг нь л харуулж байна. Инх замбраатай байд фрагмент хийгдсэн үү хийгдэх үү гэдэг нь. Хуваагдал файлууд хуваагдаж бичигдэх тийм тийм. Тэг ер нь бол тэрийг нь яг манайх дээр ерөөхд нь бол хаардаг ер нь бол хекс утгаар нь ярил л яг харсан байсан. Мэдээж long name болоод ирж ирсэн. Long. Тэг ерөөхд нь бол Linux дээр бол одоо ext гэж хөгжүүлэгдээ явцсан. Тэрнтэй л яг харьцуулж ярих юм одоо. Тэг одоо NFT system дээр болохоор яг юм урда долларын юуттай тэмдэгттэй ерөнхийд нэг юм их юунууд үүсээ явчихдаг. Одоо чинь манайхан яг нөгөө hidden shop hidden file гэхээр яг зарим дээр нэг хард дээр харагдчихдаг шүү дээ. Одоо чинь log file эсвэл bitmap зэрэгэд. За тэгвэл одоо манай мэнцхан жишээлэг бол орсон дээр юм байна да. Манайх яг хитрхи яг юм баг хитрхи хекс л аруулах болчлоо. Тэгэхээр бас яг нарийн одоо нөгөө офсетуудыг л нарийн яг зааж өгсөн байсан. Өмнө дэр маллахаара. На тэгэд манай жишээ болохоор эхлээд NASM гээд нэг SPO multi process хийж үзүүлнэ. Бүлтэн систем дотор жижиг бүлтэн систем бий болгоод тэгээд дараа нь болохоор CAMU гэдэг зүйлээр жижигхан систем эмулейтин. Тэгээд тест систем болохоор манай Cosmos C# дээр хийсэн нэг жижигхан тийм туршилтын систем гэх юм уу. Тэгээд share screen харагдчихна уу? Харагдчихна. Аа за энэ болохоор зүгээр юу нэ яг онлайн хэрэгтэй гэсэн зүйлүүд. Гэтэе энийг уншаасаа илүү ихлэж жишээ харуулчих гэж бодоод төрлөөрэ. Тэгэхээр одоо энэ болохоор NASM гээд жижигэн SPO архитектур бүтээдэг зүйл байгаа. Мульти процесс хийдэг. Тэгээд систем гэдэг талыг болохоор бид нэр жишээн дээр ингэж арай энэ талаас нь авсан. Хардвер болон софтвер гэдэг зүйлийг холбогддог тийм систем гэдэг талаас жишээ авч үзвэл тэр нь болохоор оо үйлэн систем гэдэг талаас нь жишээ авч үзсэн. Тэгээ NASM дээр болохоор жижигэн процесс үсгээд CAMU-гээр болохоор яг тэр жижигэн системийг оо CAMU NASM-ыг болохоор бид нэр юу гэж авсан. Софтвер талаас нь гэж аваад тэгээ CAMU-г болохоор хардвер талаас нь гэж аваад одоо энэ хоёрыг нийлүүлж аваад тийм систем гаргаж ирэх үйлдэл юм уу. Тэгээд одоо
зүйлээрээ. Ингээд яг Cosmos дээр C# дээрсэн жижигхэн OS зөвхөн юу юм л одоо юу юм л хийсэн байгаа гэх юм аа. Ингээд гарч ирж байгаа. Тэгээд mouse болон зарим нэг function-ыг оруулж өгсөн. Тэгтээ бүрэн болоогүй зүгээр ингийн login system. Тэгээд pipi-ийн дээр болохоор ер нь онлоод явж байгаа. Тэгээд аль болох үйлдэл систем гэсэн талаас нь онлоод оруулж өгсөн. Яг жишээн дээр болгоод энийгтэй заавал уншиж албгүй гэж бодож байгаа. Тэгээд за тэр хамгийн хурдан OS гэдэг нь яслаад ярьчих. Хамгийн хурдан OS гэвэл мэдээж Linux тал дээр байгаа. Хүчин чадал байгаа ашигладаг. Тэгээд хүчин чадал байгаа ашигладаг. Тэгээд ер нь зах зээл дээр open source, тэгээд тийм Windows шиг хүчрэг олон скриптүүд, Java дээр бичигдсэн кодууд байгаа байдаг гэдэг талаасаа. Ер нь тэгээд өдрө болгон хөгжүүлэгдэх сайт сайн OS юм уу? File system interest-аа халал. Тэгээд тиймэрхүү слайд аа. Тэгээд Windows шиг олон script болон олон үйлдэлээс илүү тийм олон зүйлийг зэрэг зэрэг ажиллуулахгүйгээр тийм complex биш OS ба. Тэгээд ер нь Linux одоо язвартай тиймэрхүү OS гэх юм аа. За. 4-р багийнхан баярлалаа. Сайн ажилласан байна. Асуулт байна бидний багаас. Юуж асуудаг вэ? Яамны асуулттай л асуух шин тий. За, баярлалаа. Сайн ажилласан байна. Ерхийдөө яг тийм систем тал руугаа судалсан байна. За. 5-р баг саг нь боллоо. За. Багийнхныгаа танилцуулаад нэр хийсэн хийсгүйг нь өөрөө яриад явж байгаа за. За, үдлэг сарагч нэр. Аа би өөр өөрийг хараа сууч юм. За. Computer investigation. За, computer investigation process. За сайн байна уу? Та бүхэн миний өдрийн мэнд төрөө. За миний асуулт зүйд бол манайгийн асуулт зүйд бол computer investigation process юу? Chapter 5 байгаа. За энэ зүйлүүд бид ерөнхийдөө дөрвөн төрлийн талаар ярилцсан. За timeline analysis, media analysis бол strings зэрэг recovery delete data гэдэг. Ерөнхийдөө өнөөдрийн орсон lecture зүйдтэй ерөнхийдөө маш уялдаа холбоотой юм зүйл байсан байна. За timeline analysis-ийн талаар ярив. За timeline analysis нь бол компьютер мэдлэлийн ял чухал нотлог баримт цуглуулдаг хэсэг гэж ойлгож байна. За ямар нэгэн процесс явагдаж байгаа бол тодорхой процесс явагдаж байгаа бол тухайн процесс бол ерөнхийдөө цаанаа бол timestamp буюу цагийн мэдээлэл өөр дөр хадгалаа явж байгаа. Тийм учраас тухайн та цагийн мэдээлэл рүү хандах тэр боломжийг бол timeline analysis дээр авч үзэж байгаа. За timeline analysis дээр авч үзэх хамгийн ихний хэсэг setup бол MacTime гэж setup байгаа. Тэгээд MacTime болон түүний сул талын талаар ярилцсан. За тэгээд төвлөлт дээр XVS болон Plasto гэдэг хоёр төвлийн талаар авч үзсэн байгаа. За ингээм хамгийн ихний setup бол MacTime байна. За MacTime нь бол
Python дээр би бас өгдөл болон Python талаарх мэдээлэл авахлахмжтай нэгэн төрлийн metadata өгдлийн төрөл байгаа. Энд нь болохоор ерөнхийдөө modified, accessed, created гэсэн гурван цагийн мэдээлэл өөр дээр агуулдаг. Modified буюу in time мэдээлэл нь болохоор өөр дээр тухайн файл дээр өөрчлөлтийн мэдээлэл өөрчлөлтийн мэдээлэлтэй холбоотой цаг хугацааг агуулдаг. Accessed нь бол хандлт хийсэнтэй холбоотой цагийг агуулна. За created бол тухайн файлын үүсэлтэй холбоотой цагийг агуулдаг. Ойлгож байна. За энэ гурван цагийн тусламжтай бол тухайн файлын цагийн мэдээлэл бол тодорхойлогддог гэж ойлгож байна. За харин өндөр үйлчилгээний систем дээр бол modified бол accessed цагуудыг бол ингээ байх шинжилгээ хийж яадаг хандлт хийсэн үед. Харин created time-ыг бол шинжилдэггүй. Харин түүний оронд creation time болон first time гэсэн хоёр цагийн мэдээллийг шинээр авч үзээ тухайн мэдээлэл шинжилгээ хийдэг байгаа. За MacTime-ийн сул тал их юм бол за яг timeline analysis хийгээ явж байгаа MacTime-ийг эцсийн байдлаар энэ бол зөв мэдээлэл зөв цагийн мэдээллийг бидэнд өгөхгүй бол бас буруу ойлголт юм. Яагаад гэвэл ямар нэгэн түүлэ ашиглаад эдгээр гурван цагийн мэдээллийг өөрчлөх боломжтой юм. Volume-аас volume хооронд файлыг зөөх үед эдгээр цагийн мэдээлэл болохоор алдаатай мэдээлэл өгөх юм боломжтой гэдэг учраас янз бүрийн олон түүлэ ашиглаж олон талаас нь timeline analysis-ийг хийж байж тухайн цагийн мэдээллийг зөв мэдээлэл авчин гэдгийг бол ойлгож байгаа хэрэгтэй байна. За ингээд дараагийн зүйл бол ингээд түүлүүдэд танилцуулах явчих гэж бодлоо. За хамгийн ихний түүл бол X-Ways Integrated Computer Forensics гэдэг түүл байгаа. За энэ түүл бол ингээд timeline analysis биш ингээд integrated forensics түүл буюу мөрдөлтийг зөрүүлтэй бүрэн мөрдөлтийг зөрүүлтэй олон талт түүл гэж ойлгож байна. За хоёр бол сул тал гэж би харсан. Энэ бол нэгдүгээрт бол Windows зөвхөн Windows-ийн орчинд ажилладаг. Windows XP 2003, 2008 гэх мэт Windows-ийн бүх хөлбөр дээр бол ажиллах боломжтой. За нөгөө талаас нь бол лиценз шаардлагатай юм түл байгаа. За энэ түүлийн чадвар их юм бол диск клон хийж болж байна, имиж хийж болж байна. За ерөнхийдөө ихэнх файл системийг бол дэмжиж ажиллаж чадж байна. Алдагдсан, устагдсан партишнуудыг тодорхойлж авч байна. Яг одоо RAM дээр ажиллаж байгаа процессор руу хандлт хийх боломжтой байна. За дээрэс нь timeline analysis дээр ашиглах гол feature нь бол event list feature байгаа. Энэ feature-ийг ашиглаад бид нар time цагийн мэдээллийг бол олох боломжтой гэж үзэж байгаа юм аа. За X-Ways-ийн лицензийн талаар ярья. За ерөнхийдөө X-Ways нь бол lifetime болон 1 жилийн хугацаатай гэсэн ер нь хоёр төрлийн лицензтэй байгаа. За X-Ways Forensics гэдэг нь болохоор тухайн X-Ways-ийн бүх төрлийг өөртөө агуулсан бүрэн хөлбөр гэж ойлгож байна. Энийг бол нийт lifetime хугацаатай лиценз нь бол $2,299. За 1 жилийн хугацаатай лиценз нь бол $989 байна. За X-Ways Investigator гэдэг нь болохоор $1,059 юмтай. Investigator CTR нь тухайн investigator-ийн хариуд биш юм буюу зарим нэг feature-ийн хувьд учир дутагдлын version нь бол $499 үнэтэй. X-Ways Imager нь бол lifetime $139. За X-Ways Imager нь 1 жилийнх нь болохоор $65.9 юмтай байна. За дараагийн төл бол plus log to timeline гэдэг төл байгаа. За log to timeline бол ерөнхийдөө open source төл үнэгүй ашиглаж болно. GitHub дээр энэ төл үнэгүй ашиглаж байгаа. За бүх төрлийн үйлчилгээ систем гэм чинь. За Windows дээр ашиглаж байгаа Linux, Mac гэдэг юм бүх үйлчилгээ систем дээр ашиглаж болж байна. Python хэл дээр үчигсэн юм framework байна. За энэ framework-ийн яг дотор ажиллаж байгаа гол 5 plus гэдэг framework дээр гол 5 төл байгаа. Image export, log to timeline, import, psort, pstyle гэдэг нийт 5 төрөлтэй байна. За ингээд энэ дээр гарч ирж байгаа бас нэг шинэ ойлголт нь юу вэ гэхээр энэ class төрөл мөн super timeline төрөл гэж тодорхойлогдож байгаа. За тэгэхээр file system timeline болон super timeline гэсэн хоёр ойлголт гарч ирж байгаа. За эдгээр ойлголт нь ямар ялгаатай байдгийг дараах слайдд сарыг. За file system timeline гэдэг нь болохоор super timeline-ийнхаа нэг feature гэж ойлгож болно. Арай баг хэмжээний data үгдүүдийг цагийн мэдээллийг гарах боломжтой. За маш хурдан хугацаанд тухайн мэдээллийг боловсруулах боломжтой. За Deslet Kit болон NFTCMD гэдэг төрлүүдийн тусламжтайгаар файл систем таймлайн төрлүүдийг мэдээллийг бол гарах авах боломжтой. За тэгвэл супер таймлайн гэж юу юм бэ гэхээр супер таймлайн гэдэг нь болохоор тухайн систем болон одоо ивент бүрийн preferential backlink файл зэрэг
бүх төрлийн мэдээлэл дээрээс таймлайн мэдээлэл гарах боломжтой. За ерөнхийдөө мэдээлэл цуглуулах хамгийн боломжтой таймлайн мэдээлэл цуглуулах хамгийн боломжтой хамгийн өндөр түвшний мэдээлэл цуглуулах боломжтой гэж бол супер таймлайн гэж хэлж байгаа. За бидний ашиглаж байгаа Plaza төлөв нь бол өөрө супер лайн таймлайн төлөв. Түүний логто таймлайн ашиглаад бид нэр эдгээр мэдээллүүдийг бол бүрэн авах боломжтой гэж үзэж байгаа маа. За тэгээд Plaza-гийн дараагийн хиний хөлбөр нь бол логто таймлайн гэсэн хоёр том бол image export байгаа. За image export бол ерөнхийдөө хин Prince-ийг төрлүүдээр байдаг. Эгөөсөө Prince-ийг мөрдөлтийн гол шалтгаан нь бид нэр бол мөрдөлт бол их хөлбөр дээр ажиллахаас залхиж аль болох дубликейт хөлбөр дээр ажиллаж мэдээлэлээ устгахаас сэргийлэх энд орлоготой байгаа. Тийм учраас бол image export гэдэг командыг ашиглаад бид image файл үүсгэх боломжтой гэж ойлгож байна. За дараагийн нь pimp. Pimp мэдээлэл одоо бид log time timeline төлөө ашиглаад нэг database мэдээлэл бол гаргаад авчиж байгаа. Тухайн database мэдээлэл дээр ашиглаж байгаа metadata мэдээллийг бол бид pimp гэдэг төлөвийн тусламжтайгаар харж болно гэж ойлгож байна. За psort нь болохоор одоо бидний бэлтгэсэн log time timeline-ийг гаргасан database мэдээлэл дээр үндэслээд яг report file-ыг бэлэн болгоод бэлдээд эцсийн байдлаар нь хэрэглэгчдэд эсвэл мөрдөгчдөд гаргаж өгөх зорилготой ийм төлөв бол psort гэдэг төлөв байна. За pstyle нь болохоор psort бол log to timeline-ийн хоёрын нийлбэр гэж ойлгож байна. Бид нар өмнө нь бол log to timeline-аар database үүсгээл дахиад psort-ороо report file үүсгээд байсан бол pstyle-ийн тусламжтайгаар шууд database файлаа ч үүсгэн дээрээс нь бас psort-ороо report файлаас тахгур үүсгээд ингэж ашиглах боломжтой. За ингээд дараагийн сэдв нь media analysis гэдэг сэдвээр орж байна. За гол нотлох баримтууд бол media analysis хэсэгт бол багтдаг. За time analysis бол эдгээр дөрвөн network, media, software, hardware гэдэг энэ дөрвөн analysisтай шууд ерөнхий байдлаар холбогдоод ингэж ажилладаг. За media analysis дээр deslute гэдэг бол OVS Prinsics гэдэг хоёр төвлөгийг авч үзсэн байна. За OVS Prinsics-ийг бол лаборатори семинарын ажил дээр бол туршиж үзсэн, deslute гэдэг бас туршиж үзсэн. За энэ ерөнхийдөө туршиж үзсэн технологиуд дээр түүлүүд дээр тулгуурлаж явсан. За media analysis гэдэг нь яг юу юм бэ гэхээр физик төрөмжүүд дээр analysis хийж байгаа тэр ажиллагааг бол media analysis гэж нэрлэж байгаа. За физик төрөмжүүд маань юу орж байгаа гэхээр hard drive, SSD drive, thumb drive, USB drive, optical storage drive-д бол багтж байгаа юм байна. За ингээд дөрвөн төрлийн өгөгдөл эдгээр дөрвөн физик төхөөрөмжөөр хадгалагдах боломжтой гэж үзэж байна. За эхнийх нь allocated space буюу тухайн диск дээр бол тодорхой зайн дээр ямар нэг байдлаар оршиж байгаа. Файл хадгалагдаж байгааг илэрхийлж байгаа тухайн файл маань болохоор allocated байна. Analog гэдгээр тухайн диск дээр файл хадгалагдаагүй боловч хэрэглэгч ямар нэгэн байдлаар тэр хэсгийг ашиглах боломжтой бол analog гэдэг болж байгаа. За slack space бол бас лекцнэр бол энэ хэсэг гарч ирсэн. Хэрвээ data cluster дээр оршиж байгаа бөгөөд cluster-а бүрэн дүүрэн ашиглаж чадаагүй бол түүний үлдсэн awesome slack space гэж нэрлэж байгаа. За тэгээд bad гэж тодорхойлтой black block sectors cluster-уд болохоор өгөгдлийн диски үед cluster дээр хадгалж байгаа бөгөөд тухайн диск дээр ашиглахад боломжгүй гэж тодорхойлогдсон хэсгүүд нь болохоор bad sector гэдэг, bad sector, bad block, bad cluster гэдэг ойлголтуудаар авч үзэж байгаа юм аа. За бидний авсан chapter-ийн хувьд болохоор Brian Carrier гэдэг хүний тодорхойлсноор media analysis гэж яг юу юм бэ гэдэг талаар тодорхойлсон нэг таван үндсэн ойлголт байна. За нэг нь бол диск байгаа. Диск бол ойлгомжтой бидний ашигладаг hard disk, SSD disk гэдэг мэт PC төхөөрөмжүүд бол диск гэж хамаарна. За уулын бол уулын гэдэг нь болохоор өөр төр хит хитэн диск агуулах боломжтой аль эсвэл өөр хит хитэн диск гэд хит хитээр бас эсрэгээр агуулах боломжтой энэ ойлголтыг бүлэн гэдэг бол Brian Carrier гэдэг хүн энэ тодорхойлсноор бол за partition бол нэг физик дискээр хязгаарлагддаг харин уулын нь хит хитэн partition-ы нэгдэл юм а тодорхойлсон байна. За файл систем бол тухайн уулын диск дээр хэрхэн файлыг зохион байгуулж байгаа
хэрэгэн файлыг үдэрч байгаа тэр тогтолцоог файл систем гэж ойлгож байна. За data unit гэх юм бол файл системийн зохион байгуулалтыг хамгийн баг нэг нь бол data unit гэж тодорхойлж байгаа. За тэгвэл metadata бол ойлгомжтой диск дээр хадгалж өгөгдлийн талаарх мэдээлэл өгдөг бас нэмэлт өгдөл шүү дээ. Тэгээд энэ дээр бол timeline analysis дээр дурдсан MacTime бол өөрөө ороо явцдаг. Тэгээд media analysis-ийг хаанаас олох боломжтой гэхээр нөгөө Dextlet гээд түлэр олж болно, Postgres түлэр олж болно. За дээрээс мэдээж Ubuntu болон Linux зүйл системдэр бол Warin log дээрээс тухайн файл системээр ажиллаж байгаа түлүүдийг олох боломжтой. За за Dextlet гээд болон Autopsy гээд хоёр түлэр байгаа. Autopsy нь бол Dextlet-ийн graphic user interface-тэй холбогдсон гэж ойлгож байна. За Dextlet гээд бол өөрө command line орчин интерфейс. За media analysis-ийг түлүүдийг командуудын эндээс харж болно. За ингээд гурав дахь сэдв маань бол string search гэж авч ярьж байгаа. За олон төрлийн нотлох баримт дотроос зөв нотлох баримтыг олоход бол тухайн мэдээлэл бодохын тусламжтайгаар бол фильтр хийгээд зөв мэдээлэл олоход илүү дөхөн байдаг. За пүрэн мөрдөлт хийж явах үед бол string болон byte search хэлбэрээр бол хайлтыг боломжтой байгаа. За тэдний гол зорилго нь бас юу байна гэхээр диск дээр хадгалагч байгаа analog gated болон allocated slack space-үүдээ мэдээллийг бол тэндээс мөрдөлтийн чухал нотлох баримтыг олох зорилгосан. За keyword list бол ерөнхийдөө хоёр төрлийн keyword list-ийг мөрдөлтийн явцад ашиглах боломжтой. За generic keyword list гэхээр мөрдөлт гүйцэтгэх байх үедээ ерөнхий байдлаар ашигладаг төгөөмөл keyword өгүүлбэр баяжуулсан template-ийг бол generic keyword list гэдэг. За мөрдөгч бол generic keyword list-ийг өөрийн мөрдөлтийн арга барилтай тохируулад ахин илүү баяжуулаад ингээд ашиглах бол боломжтой. За түүний дараа бол case specific keyword list. Энэ бол зөвхөн тодорхой зорилгоор үүсгэдэг list гэж болно. За жишээ нь бол ямар нэгэн хэрэглэгчийн талаарх мэдээлэл зөвлөх гэж бол тухайн хэрэглэгчийн талаарх нэр өгдөг юм, нас өгдөг юм, усны дугаар, email тухайн тодорхой мэдээллүүдийн тусламжтайгаар үүсгэж байгаа keyword list-ийг бол case specific keyword list гэж ойлгож байгаа маа. За түүний дараа бол компьютер мөрлөлт төр хоёр төрлийн кэш ларгыг ашиглаж байгаа. ASCII бол Unicode гэдэг. ASCII бол American Standard Code for Information Interchange гэсэн үг. За англи хэл дээр бол тохируулагдсан хамгийн ихдээ 256 тэмдэгтэйг бол тухайн ASCII кодлч ларгаар бол таних боломжтой. За Unicode бол ASCII-ийнхаа сул тал болох энэ 256 тэмдэгтэйг илүү баяжуулах зорилгоор гарч ирсэн кодчлалын арга гэж ойлгож байна. За ингээд тэмдэгт бүр нь болохоор 2 байтын дахин давтчихгүй утгыг гаргаснараа нийт 65,000 орчим тэмдэгтийг дэмжих боломжтой болж байгаа маа. За ингээд string search хийж байгаа үед бол regular expression буюу regex утгыг бол ер нь бол ойлгож явах нь зөв хэрэг. За тэгээд regex гэж юу юм бэ? Буюу regular expression гэж юу юм бэ гэхээр text file-аас тодорхой утгуудын тусламжтайгаар мэдээлэл гарган авах боломжтой тэр утгуудыг ерөнхийдөө regex буюу regular expression гэж ойлгож байна. За regex-ийг бол бүх төрлийн програмын хэл дээр ашиглах бүрэн боломжтой. За одоо ингээд regex утгуудыг харуулж байна. За asterisk, за pound sign бол тэгээс хүртэлх тоонуудыг багтаах боломжтой. За caret нь бол нэг текстийн хамгийн ихэнд байгаа тохируу тодорхойлно гэх мэтчлэн ийм expression үү гэвэл за ингээд сүүлийн сэдв бол recurring delete data гэдэг хэсэг байна. За path file system дээр болохоор бидний авсан сэдвүүдээр болохоор хэрхэн файлыг сэргээх вэ гэдэг талаар орсон байгаа. За path file system нь болохоор өөрөө бол үндсэн 3 хэрэг файл систем байгаа. 12, 16, 32 гэдэг. 12 нь бол 1080-д уулсан, 16 нь 80-д. За хязгаар нь 20 мегабит, 32 бол 96-д үүсэн, хамгийн ихдээ 16 терабайт файл дээр диск файлдэр ажиллах боломжтой. За path name бол file allocation table гэсэн утгатай. За path file system дээр бол файлыг устгах үед тухайн файл бол устддаг уу? За түүний эхлэлийн утгыг нь болохоор x E5 data бүгдлийн гол утгуудыг бол x тэгдэг гэсэн утгаар ингээд солио явчихдаг гэж ойлгож байна. Тэгээд хэрвээ түүн дээр тухайн энэ хадгалсан утган дээр overwrite гэж data хадгалахгүй бол тухайн файлыг сэргээх бүрэн боломжтой ойлгож байна. Ойлгож байна. За тэгээд файл систем нь яаж устгахсны дараа яаж файлыг уншдаг вэ гэхээр тухайн
энтри утгыг нь аваад үзнэ. Энтри утгыг аваад үзэхээр x y 5 байна. Тэнгүүд түүний ард байгаа бүх тэгдэг утгуудыг skip хийгээд дараагийн өгөгдлийн энтри утгыг хайх замаар ингээд батман ажилтгаа гэж ойлгож байна. За ингээд файл систем хэрхэн өгөгдлийг файл систем дээр зохион байгуулах талаар орж байгаа учраас энд бол big endian болон little endian гэдэг хоёр төрлийн санхой болон файл систем дээр өгөгдлийг хадгалах хоёр төрлийн арга байгаа. За big endian бол яадаг вэ гэхээр low order byte буюу одоо өгөгдлийн байтын эхний мөрийг санхой сүлийн хайгнаас нь эхлээд ингээд байрлуулж явцдаг. За нөгөө талаараа big endian high order byte буюу санхой эхний байтаа шууд санхой эхний хайгнанд нь аваад ингээд хадгалж явцдаг. Ийм дараалалар ажиллаж байгаа ерөнхийдөө хоёр төрлийн архитектур байгаа гэсэн. За тэгээд soft programming болон power PC төрлийн компьютерууд бол бүгд big endian төрлөөр ажиллаж байгаа. Орчин үеийн компьютерууд бол бүгд little endian архитектуртай ийм компьютерууд байгаа. За одоо яг үндсэн зүйл болох дата хэрхэн сэргээх тал руу оръё. За одоо бид бол датагийн өгөгдлүүдийг бүгдийг тэгтэг гэсэн утгаар бол солицсон байгаа. А тийм учраас тухайн тэгтэг өгөгдлүүдийг FFF юм уу? FF0F гэсэн утгуудаар ингээд солиод эхэлнэ. А тэнгүүтээ хамгийн ихний утгыг бол хамгийн ихний утгын мэн шууд устгасан тохиолдолд XY5 гэдэг утгаар солисон байгаа шүү дээ. Тэнгүүт тухайн утгаа файлын нэрээ мэдэхгүй тохиолдолд гарах юм бол янз бүрийн файлаа сэргээхэд асуудал үүсэх болцгүй учраас хасах юм доогор зураач гэсэн утгаар сольж өгөөд тэгээ файлаа сэргээх боломжтой. За файл сэргээх жоох алдаа гаргаж буруутсан байна. Test disk гэдэг Linux үйлдвэрийн системдэр тохирсон төл байгаа. За Windows үйлдвэрийн Mac үйлдвэрийн системдэр disk drill гэдэг төлөөр файлыг бас сэргээх боломжтой. За тэгээд одоо үүний дараа бид XY plus за deselect git за reject утгуудын талаар за тэгээд test disk ашиглан хэрхэн файл сэргээх талаар практик талаар үзүүлнэ. За ингээд энэ хэсгээс юу сурсан бэ гэхээр timeline analysis дээр mock time гэж юу вэ? Super timeline болон file system timeline ялгаа нь юу вэ? За XY plus дүүлийг хэрхэн ашиглах боломжтой? String search хэсгээс regular expression гэж юу вэ? Хэрхэн ашигладаг вэ? За delete data дээр test disk-ийг хэрхэн ашигладаг? Pat үйлчилгээний систем дээр хэрхэн файл сэргээдэг? Big endian болон little endian гэдэг архитектурын ялгаа гэсэн ийм зүйлээр ийм зүйлийг бид мэдэж авсан байх нэ. За ашигласан материалууд бол дарагдж байна. За одоо хамгийн эхлээд XY principles болоод одоо их XBase Principles гэсэн үг. Энэ болохоор нэг XBase мэн стресстэй програм хангамж байгаа. За тийм учраас Git into PC гэдэг Torrent сайтаас энэ crack төлбөрийн татцсан байгаа шүү. Тэгээд virtual box дээр virtual дад ингэж ажиллаж байгаа. За би энэ даалгавар зориулаад virtual box дээр шинээр юм partition үүсгэсэн. Partition дээр бол эндээс бидний created, modified, record changed буюу өөрчлөлт хийгдсэн on цагуудыг timestamp-ийн дараалалар нь хааж болно. За XVC өөр нэг талууд ахын бол энэ create disk image гэж болж байна. За tool-уудыг нь хааж болж байна. За иймэрхүү ер нь бол forensics-ийн complex олон талт tool гэж ойлгож байна. За дараач юм бол plasso tool байгаа. Plasso tool open source tool. За ингээд Plasso хэрхэн ашигладаг талаар ярьж үгээр ашиглаж үзүүлээ. За бид Plasso-го суулгаад Python хэл дээр бичигдсэн tool учраас шаардлагатай сангуудаа суулгана. За түүний дараа log2 timeline гээд Plasso dump гэдэг файл руу driver e.fe01 гэсэн disk image файлаа ингээд заагаад өгчүн. Тэнгүүд Plasso маань тухайн файл систем тохирох database мэдээлэл үүсгэж байгаа гэж ойлгож болно. За ингээд database мэдээлэл үүсгэж байгаа plasso-ийг dump гэсэн мэдээлэлтэй. За энэ дээр бол бидний disk dump image дотор хадгалагдаж байгаа файлыг харж болно. Би энэ дээр юм хийсэн бэхээр нөгөө git interface гэдэг сайтаас авсан XY principles-ийнха файлыг хийсэн байгаа. За тэгээд энэ гэдэг log2 timeline эдгээр
ашиглаад process complete болон гээд ингээд бидэнд шаардлагатай plasto dump file үүсэж байгаа. За түүний хадараа одоо CSV төрөлтэй report file хэрхэн бэлдэх вэ гэхээр за epsort-оор эхлээд үзүүлье. Epsort хасах үү L2TCV гэдэг нь CSV төрлийн файл үүсгэн. За write хийх нь бол timeline гэдэг CSV файл руу бичнэ. Ямар файлаас бичих вэ гэхээр plasto dump гэдэг файлаас ингээд бичиж байгаа гэж ойлгож байна. За тэгвэл бидэнд шаардлагатай timeline CSV гэдэг файл үүсч энэ дээр нь юу байх вэ гэхээр тухайн database хадгалагдаж байгаа цагийн мэдээлүүд бүгд харагдаж байгаа гэсэн. За ингээд орж үзье. Араад үзвэл за get into face энэ бол анх creation time нь бол 13 оны 4 сарын 10 creation time та за modification time-уудыг харж байна. Өөрчлөлт хийсэн сарууд гэсэн. За нэг иймэрхүү мэдээллүүдийг export дээр авч болж байна. За эргүүлээд festival pyre-а энэ бол одоо шууд log to timeline болон psr хоёроо шууд хамт ашиглаж байгаа төлөв гэж ойлгож болно шүү. Болно гэсэн. Тэгэхээр source гэдэг хэсэг дээр нь бид шууд өөрөө төр disk image байлыг хасах үйлээ өөр төсөв дээр csv report file үүсгэн. За ямар файл руу бичих вэ? Timeline 2 хэсэг гэдэг файл руу бичнэ гэдгийг ингээд заагаад өгчихөж байгаа юм. За ингээд timeline 2 хэсэг гэдэг CSV файл маань нэг үсч энэ бол яг timeline CSV файлтай адилхан нэг диск image файл дээр хийж байгаа учраас яг адилхан timeline analysis report бэлэн болж байгаа. За давчгаа юу вэ? За дараагийнх нь SledGit гэдэг төхөөрөмж дээр media analysis хийсэн байгаа. За SledGit дээр ерөнхийн яг ашигладаг командууд бол epstat гэдэг команд байгаа. Энэ дээр бол file system тухайн метадата өгөгдлөгээд ерөнхий гол гол мэдээллүүдийг эндээс бол хааж болно. За түүний дараа fls гэдэг команд ашиглаа тухайн файл системд ямар ямар өгөгдөл байгаа гэдгийг харж болж байна. За энд бол ийм файл байна. За нэг бас нэг text файл байна. За testing plaza гэдэг бас нэг text файл байна гэж ойлгож байна. Тэнгүүтээ test recover команд ашиглаад за асах аяар бол raw төрлийн файл юм байна. За түүнийг бол ямар файлаас авах вэ гэхээр drive f001 гэдэг файлаар авах юм байна. За тэгээд хаана хадгалах вэ гэдгээ зааж өгөөд энэ командын үр дүн нь болохоор эдгээр файлууд байгаа маа. Get into face дээр ийм файл ашиглагдаж байна. За ийм файл байгаа юм байна гэдгийг харж болж байна. За workspace 3 дээр болохоор test disk-ийг туршиж байгаа. Test disk бол fat үйлчилгээ систем дээр зориулагдсан төлөгж ялсан. За би энэ болохоор 8.1 гигабитийн volume байна. За энийг би энэ дотроос min.exe-ийг устгачихъя. За эндээс бас trash дотроос устгачлаа. За одоо за test disk дотор маань test disk static гэдэг executable файл байгаа. За ингээд ажиллуулад үзвэн ажиллуулахад бол root хэрэглэгч байх шаардлагатай. За ингээд log тухайн процесс хадгалах log файлаа зааж өгнө. За тэгээд сэргээгч байгаа storage зааж өгнө. Энэ дээр бол dev sdb гэдэг дээр бол usb маань байрч чинь. За тэгээд компьютерийн partition type intel-ийг зааж өгөөд advanced disk-с FAT32 гэдэг бидний usb маань path хэсэг бол харагдаж байна. Тэгээд undelete хэсэг дээр устдагдсан файл болох win.exe гэдэг файл байна. Одоо энэ дээр seed командыг ашиглаад сонгогдсон файлаа copy хийгээд авч болно. За тэгээд шууд тухайн нөгөө тест ажиллаж байгаа газараа гаргаад ирэнгүүт тухайн устсан файл ингээд сэргээх боломжтой байна. За string search хэсэгт бол regex утгуудын талаар тайлбарласан байгаа. За regex бол иргэд нэг хайлт хийхдээ тодорхой утгуудын тусламжтайгаар яг нэг мэдээллийг яг зөв хайлт хийж гаргаж авах тийм зорилготой гэж хэлсэн. За тэгээд картер буюу уртлын энэ тэмдгийг тавиад өгөхөөр тухайн текстийг ашиглаж байгаа хэсгийг гаргаад ирнэ. За өөр нэг зүйл бол од тавиад өгөх юм бол тухайн тексттэй холбоотой байж болох бүхэл утгуудыг гаргаад ирж байна. За
pipe буюу энэ босоо зураас тавьж юм бол энэ бол OR гэсэн үйлдэл A-ээр эхлээд B юм уу C-гээр B юм уу C-ийг агуулж байгаа хэсгүүдийг гаргаад ирэх юм бол A эндээс AB AC AB AC гэсэн юм гурван хэсэг болж байна. За тэгээд dollar sign гэсэн тэмдгийн араас D буюу ямар нэгэн тоо агуулж байгаа хэсэг байна уу гэвэл dollar 1 гэсэн энэ хэсэг гарч ирж байна. За энэ ер нь бол reject гэсэн утгуудыг дорчиж үтгэвлэхээр reject101.com гэдэг юм сайт байгаа. Эндээс бол бүрэн мэдээлэл авах боломжтой. За ингээд ерөнхийдөө дуслаа да. За гоо 2 дугаар оглоо 5 дугаар багт баярлаа. Их сайн ажил хийсэн байна. Судалгаа болон туршилт сайнсан байна. За суу асуулт байна бидний угаас. Аа байна нагшаа. За. Йоо хин цооч ямар хард ашиглаж байгаа юм бол? Хард оо SSD. SSD ашиглаж байгаа. Тэгэхээр нөө нэг SSD-д ч чинь устсан файлыг сэргээн гэхлээр заавал нөө нэг ганцхан үйлдэл систем дээр би сайн болохоор 32 файл системтэй USB-гээс файл хэрэг гэсэн шүү. 8 гигийн флаш талхсан шүү дээ. Тий. Аа тэгэхээр тэр зөвхөн нэг бисаа устсан гэж бодсон кейж файлын дээр хадгалсан байсан гэсэн юм. Сайн үгсэн бэ? А deleted хэсгэн дээр хан delete гэдэг сонголт руу ороод ирэхээр устсан байна гэд я улаан тэмдэглэгээтэй чи ер нь test disk-ийг дуршаад үзсэн тэрхүү. Тэгээд айлх. Аа. Зөө зөө. FAT32 байна өөрөө нэг popular нөхөр болж хаашаач орж болдог те. Тийм учраас зөөврийн memory нь ч гэсэн FAT32 байгаа. Аль ч одоо partition-тэй ойлгох чадвартай те. Тэгэж ерөөхдөө ашиглаад байгаа. Тэгээд сая бол FAT32 үлдсэн шинж чанарыг тайлбарлалаа шүү дээ. Устгах заяа боловч цаана ямар нэгэн утгуу тэмдэг тавьдаг. Тэгээд сэргээх процесс яаж хийгдэж харуулсан те. За. Баярлалаа. Дажгүй сайн нийтал хийжээ. За ингээд цаг баг өнгөрчлөө дараагийнхан цаг байгаа бах. Өнөөдрийнхөө хичээлийг энэ төрөд өндөрлөө. Тэгээд дараагийн 7 өнөгөр лекцээр болон медальтаар уулзцаая. Хэрэгцээ өгч өрөө өгдөө. Баяртай. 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 Баяртай.